Оройн Түрхий. Coastal side, so maybe we'll see that again. Maybe they'll head a little bit just sort of north of shooting range. 3 өдрийн эхний Mafirangel Path race really do hold. Skylights Gaming, Yasnaya unchallenged right now. No one going to be dropping with them. Hot drops really not happening. Roshawk controlled by the Donos USG team. Udo Alliance splitting across Sunken and Ruins as well, playing a little bit of scrap loop. This, I do imagine, is going to be a slow game to start off, besides the rotation up north. But even then, I think teams will be super cautious with the way they approach this northern rotation. It's a tough rotation with the bridges being but it's an easy scout. Green Grove-ийн 3 өдрийн тоглолт эхэлж байгаа. Godlike Stalwart-ийн тамирчтай өндрөөс нь рейнжлэх хүссэн зүйтэй. Is set up just waiting for rotations. So there shouldn't be any casualties as far as rotations go in the first circle, but there will be some tricky maneuvers to be had by some of these teams to get in more center of the first zone. Vampire Esports. За HV P141 поинттай 1-р байр, Dan1 Game-ийн 132 поинттай 2 дээр Bacon Time өчигдөр дабл чек хийсэн тоглогчид баг тамирчид 122 поинттай орж 3-р байрлал орсон байгаа. Godlike Stalwart-ийн 9-р байрлал дээр очсон. Taking a look at Bacon Time here. Had an absolutely insane performance yesterday. If you guys missed the second day and you take a look at the leaderboards, it is drastically different from how day 1 ended. Bacon Time and Vampire, too. Vampire and Bacon Time both way up there, along with Damwon. Nova still clinging on to striking distance of the top 3. And I feel like Nova, they had a rather difficult day yesterday in terms of the zone. Dan1 Gaming. They were chasing the circle for quite a lot of them, but they still managed, you know, to hover right around the top 5 area. So with this being day 3, I feel like Nova's performance over the course of the days, typically in any tournament, has always been on the improvement side. So we might see them, you know. Jagai Daasар алтан баясгалан хаа ярам дэргээс Сумья Сукияк өрөөмөнд Жаргалсынхаа 2 хаа Че Батбуян хаа за орж ирсэн хүмүүс манайх юм мэдээж нормынхон ширэдэг хийгээд эхэлдэг заншилтай. Should be able to see it is clear. Fireflux is nearby. The Fireflux Nova Sport rotation тагцсан. За Novагийн шууд George-ын өнчн дээрээс Fireflux-ын зүг галнасан Fireflux эргийн даваадаа зогсоод Nova-та эргэж харж байлгаар шийдэлт хүрлээ. Both teams now looking to entrench a little bit. Батмар ганталгаа хаа өрөөнд дэргий. Really interesting position to hold, especially given the shade of the circle. Because it will, of course, basically be in the way of all of those Fireflux. I love what Order did right there. Godlike Stalwart-ийн яг дээдлээ 8-р позишн дээр байран дээр байгаа баг. He instantly went to the shack to try and cut that Ийхүү off. George-ын Fireflux did manage to get ahead. Гүүрэн дээрээс Nova Sport-тай байлгах шийдсэн. Бүгд нэрэмэнд хичээл дээр үзэж байгаа болохоор дүрснээсээр юу ч харагдахгүй сонсох боломж алгаа. 2 дахь матч дуусч яхаа гэртээ очих гэсэн байна мөн хэрэг окей. Stalwart chicken гэсэн байна уугна төрват. Багийн хаа янаг энэ сайн уу юу байна да. Яаж And there's so many different ways to cross the bridge. Right? You see that bilek. already. Nova's just going to go ahead and take the other bridge, wasting no time. The USG Donut. За өнөөдөр бол маш сайхан үйл явдал тохиолдсон юм өдөр байсан. Миний өглөө босоод очоо эргээд үзэгч өчтөр холбогдоод нөгөө хүүдмэн туслаач гэд нэг комент орж ирсэн байсан. Тэгээд тэр залуу өнөөлөө ихтертэйгээ ярьж надад уулзсан. Тэгээд Жолли Длан асрамжийн газарт өөрийнхөө чадах чинээр бас тус хүрийгээд тэгээд маш олон тооны оо 60 70 шиг би яг нарийн сан тоолоог байна. Цааш нь өвөлдрийнхаа лацтай ийм баглаа боодолтой цаамц өмд гэх мэтлэн хувцснуудыг надад хайрцагтай навчирч өгсөн. Тэгээд хүлээж авсан. Тэгээд маш их баярлаж on the edge of circle, they're keeping their backs clear with the water on their backside. So Alpha 7 to the way they've been playing. Тэгээд ийм гоё үйл явдал болсон. Тэгээд ханд өргөж байгаа donation хэлгээж байгаа хандивт нэгдэж байгаа бүх үзэгчтэй чинслээс маш баярлалаа гэдэг дахин би хэлж байгаа маа. Fireflux за Nova King гэж багтад орол чеклэд яваад байна. Манай орж ирсэн хүмүүс бүгд нормын шерэдэг хийгээд хэлж байгаа гэдэгт итгэлтэй байна. Reaction даж аваад маш баярлалаа. За Fireflux Solace за Nova King Lutsen дээгүүр багтаа чеклэл явж байгаа. За
Кингараас нэг гал нэгснэ буцаад лууц доошоо болчих юм. USG donate маш орхон зайтай бас rotation үргэлжлүүлж ирсэн. Stallard go гэсэн байна. Өнөөдөр бол баг тамирчтай үед бол 3 дахь өдрийн тоглолт буюу тоглолтын 70% хийх учиртай. Severny центртэй play zone татсан. Гэхдээ энэ зоны 40% нь усан дээр татж байгаа юм байна. Severny дээр гол тулаан ер нь өрнөх шинж байнуудаа гэж харж байна. За тэгээд Alpha 7 Godlag Stallard-ын завхалт нь Evils team, Pittsburgh Knights, за баруун талаа Power Sport-ын гээд маш олон баг тамирчин rotation Rosaki-ийн гүүрээр хуваагдаад, за Яснагийн гүүрээр хуваагдаад Severny чиглэж байгаа. За яг Severny дотроо бол маш олон баг там USG Donate болон Five Flags Nova team маш орхон rotation үргэлжлээд явж байна. Нормас YouTube борлоо шүү гэнэ. Окей, баярлалаа. Заяа баярж баярлалаа. За Новагийнх нь shooter range high ground руу ерөнхийдөө гараад ирсэн байгаа л дээдлээс нь за team яалыг гараад ирсэн Nova Jimmy-гийн дээдвэр team яал орж ирж байгаа л яг доотлын shooter range анхлын нөхөн дотор USG donate орж ирсэн байгаа юм байна. Яалын Addict Look руу Ard Jimmy-нэр анхаарлаа хандуулсан буцаад rotation хийхээр шийдсэн үү. Энэ бол Severny shooter range энэ хөө ground дээр маш олон баг тамирчтай rotation үргэлжилж байгаа маа. Nova's also had a great position with that shack for hard cover, but more importantly, they have various. Johnson Equator hey мэндэ гэсэн мэн оройм дөрвийн амралтын өдөр айдтай сайхан өнгөрүүлж байгаа зү манайхаа. Still have 64 alive with such a small circle, and I imagine it's going to stay around the maybe 60 plus range because there is just so many. Yell Rapper Boy, the Alpha 7, Carillamitic, Reva, Mafia-ын rotation үргэлжлээд. Ястай болоо нэг юм гүүрээ наашаага тойрогтой орж ирж байгаа юм байна. Очир баяр хаа ороймын дөргий. Очир баяраа. Хүүхэн биеийн байдал гайгүй доктортой байна уу яаж ийна. Тэгээд дөнгөж сая өөрөө чинь тухай би бас ингэж гоё яриад байж иглаа. Тэгээд халуун сэтгэлтэй сэтгэл сайхантай энэ хүмүүс бас маш олон байх юм аа. Хэдийгээр өөрсдөд нь бас асуудал тулгарсан байгаа хэдий ч бас энэхүү хандвай дэмжиж маш гоё шинэ хувцснуудыг очиж өгсөнд маш баярлаж байна. Тэгээд 21 өдөр хэдүүлээ асрамжийн газартаа зорж очих болно. Тэгээд Pittsburgh Knights Israel за дээдлийн хавьгаамдаас Evils team гараад ирсэн байна. Хамжоо бомэртэн хай ороод ирлээ бро гэсэн маань оройм төргийн хамжоо бомэртнээ орой сайхан өнгөрүүлж нөө амралтын өдөр оройм төргий. Шага майк ороймонд guys гэсэн байна. Оройм дөргийа. Зон ямар хайргүй юм бэ гэж. Харин зон болоо аимшигтай татсан. За Godlag Stallard Pika яг Pika-гийн цаавар за Power Sport-ийн явж байна. За энэ хэсэг бол нөгөө Severny-гийн зүүн хойдлын Stallard-ийн хормой дээр Godlag Stallard-ийн ороод ирсэн. За яг позишн эзэлчээд тойргоо захлаад жоохон хүлээмээр юм уу гэж би ер нь бодож байна. Учир нь гэвэл маш олон баг тамирчин rotation одоо бол үргэлжлээд зогсоогүй явж байгаа. Тэд хамгийн ашигтай барил дээр Severny-гийн үндсэн таун дээр бол Von Millen тамирчид ороод ирсэн. Хажуу талд нь Donovan Gaming замын уртлын цэнхэр байшин дээр позишнтэй байгаа юм байна. Зөндөө шир хийлээ гэсэн байна. Баярлалаа. Сайн уу гэсэн байна. Япон галгаар ханзаар бицүүний нэрийг үнэндээ би уншиж чадахгүй шуужилж өршөөнөстэй. Five Flags за шууд Severny рүү мөргөд очиж байгаа юм болоо да. Donovan Gaming Evils team Liza-гийн Nova Jimmy knockdown хийсэн. Jimmy Liza-гийн дуусаж first blood-ыг багтаа авчих уу гэсэн чинь Evils team мөргөд ороод ирсэн. За King дээр knockdown. Jimmy улаан штэ. Саяхан first blood-ыг Nova team багтаа авчихсан. Evils-ийг 1 kill point-тай явж байхад нь 16 дугаар байранд дэлгэнэд хийжлээ. Ер нь бол гэтээ бас маш ширүүн тулааныг хийсэн. Наогийн нэг толгой чиглэлээр тулгасан нэгийг knockdown хийж өгч чадлаа. Evils team. Ган бат ган туй ороймын төргийн орой сайхан гүрэлж гинөө. Батка ороймын бро гэсэн мань ороймын төргийа. Орой сайхан гүрэлж байгаас өнөөдөр бол амралтын өдөр шүү дээ. За Von Millen ажид 5 Flags ороод ирсэн. Marshall дэшгээ Kim Menskoff дэспэ болсон. Pittsburgh Knights-ийн spec яал Repo Boy дээр knockdown өгсөн. За яал болон Pittsburgh-ийн shooter range зүүн талын дээдлийн high ground дээр баялж байгаа. За тийм байна. Pittsburgh Knights-а 10 knockdown Xenox хүн дээр revive хийгээд босгоод ирсэн. HVP MQ ха knockdown өгсөн бэ. Lost one player to the Knights team. Still trying to fight back. The Knights on the very edge of zone. They already got one elimination on UD Alliance. This might be the team that they're looking for Yali Sport to secure some points because they desperately needed
And this is a Cubs яалын Seattle дээр нээдэр нокдауныг өгсөн. Одоо Pittsburgh Knights-ийн өөртөө smoke-та дуушаа шахчихж байгаа л яалын ID Club хүн дээр revive хийх боломж өгшөө даашаа налаад хаяад явах нь зүйтэй гэж шийдсэн бол яалын спортын хүний дутуутай дайн хийхийг хүссэнгүй аашаа налаад явсан. Хойга хаврам дүрги намайг авах уу гинэ. Юунд авах юм бол мега Бэлгүүн орой мэндийн оройг сайхан өнгөрцгөөж гинэ үү? Амралтын өдөр айттай сайхан өнгөрцгөөж байгаа гэдэгт би итгэл дүүрэн байна. За тэгээд өнөөдөр бол тоглолтын 3 дахь өдөр Cubs яалын Seattle-д тусаж багтаа kill point авчирсан. Тим яалаас инхүү 2 тоглогч тонжуулсан HVVP. За одоо бол overall ranking 1-р байран дээр 141 pointтэй явж байгаа баг тамирчид. За хутан Navi Мөлхөж Hyperox мань хай Stalor гэсэн мань ганц толгойн сайн уу relax-гүй. Text дээр за Alpha 7 Mighty text rotation дээр маш гоёор суглаад авсан. This could be a full out fight here. It is crazy that Alpha 7 rotates in from Stalor-ийн tough knockdown өгөөд хэлсэн шүү. За Power Sport-ын тамирч нар ихний knock-ыг годлог Stalor талаас өгсөн. HVB-ийн text-ийг алдсан 3 хүний бүрэлдэхүүнтэй. Ер нь бол дээгүүр Overall ranking дээгүүр явж байгаа баг тамирчид хүмүүсээ алдах те эрт эрлэг юм дээр унах юм дээр бол манад үнэхээр ашигтай байдал нөхцөл байдлыг үүсгэнэ гэдэг дахин хэлмээр байна. За plays on server нэгээс уршаа shooter and server-ний хоёрын хооронд за одоо бол Power Sport-ын байрлаж байгаа яг энэ compound дээр л гоё position байна гэж харж байна. 5 flags Matt-ийг дахиад суулгах боломжтой улаалгаад оруулсан. Гэхдээ cover-тай яг server-ийн замын хойлт HVP ороод ирсэн. За атлаас нь Bacon таймхан HVP-тэй гоё байдаг хэрэгтэй. Powering content Navaгийн Jimmy дээр knockdown-ыг өгсөн. Make you 5 flags catch дээр knockdown өгсөн. За 5 flags e-sport болон HVVP-ийн дайм байлдан өрнөж байгаа л за эсвэгтлийн шакн дээр Team Inco knockdown-оос order explosion damage авч knockdown-аас нь за ингээд Novagаас ганцхан тоглож үлдэж байна. Order powering ASS дуусгаад Хайци хизээвэ гэж squad баям хөө. Хайци спортын 11 сарын 24-өөс тоглолтод орно. Not at all. HVVP is just going to stay there. Юу болоод энэ сая ажлаас тараад ирлээ. Ойлгодгүйг нь эхний map явагдаж байна. Erangel map 3 дахь өдрийн тоглолт, Green Group-ийн 3 дахь өдрийн тоглолтын хамгийн эхний map Erangel map-ийн тоглолт тэгэхээр 15 минутын хугацаа өнгөрсөн байна. Godlike Stalker-ийн 9-р байран дээр байгаа. And he is stuck in that shack. It is Paraboy. And that shack's not very central either. He's going to hope. Alpha 7 corridor дээр яалын тоглож Click knockdown-ыг өгсөн. Into Udo Alliance only down to 2. However, Mythic is going to step up to try and take down 1. And not able to. Alpha 7 losing 2 players. Yeah. Alpha 7 дээр double knock өгчлөө. 3 мандэрийг амжилт гээд танаас шилгээсэнд маш баярлалаа. Таны илгээсэн донешин асамжийн газрын хүмүүс очих болно. The Knights need to play a little bit aggressive here in my opinion. They need the points. They have full control of the edge. I want to see them play like the Knights that I saw in the Americas, a bit more confident, a bit more aggressive. I feel like they've just been falling to the wayside every single Alpha 7-ийн болол энэ чинь team яалыг лэнэ толгойд авсан. Гэхдээ Atlas нь Pittsburgh Knights-ийн ороод ирсэн бэ. Team цаг Corridor Smoke Mafias Smoke-ноос blind spray явуулсан хийвэр гэхдээ яваа зар шууд байраад дуусчих байгаа юм байна. Alpha 7 3 киллтэй 14-р байранд дуусаж одоо 13 тимийн 45 баг тамирчтай тулаан цааш өрнөх болно. Батсангол орой минь мөнзөө өгсөн минь орой минь дүргий. Амралтын өдрөө сайхан өнгөрүүлцгээж гинөө. За нэг юм дуулгачих юм шиг мэдрэмж төрөөдөө шүү Godlike Stalor-ийнхэн. Erangel Mafia нэх гоёор эхэлчих юм шүүстэй. За Team Power-ийнхэн бол гоё позишн дээр байгаа. Team Power-ийн эсрэг талаас манай баг тамирчид буюу Godlike Stalor-ийнхэн тойргийн захаас инхүү анхаарлаа хандуулж байгаа. За тэгээд Compound-ыг бол 2-2-ороо эзэлсэн байна Team Power. Ямар орж ирсэн хүмүүс наанамхан ширэдэг хийгээд тоглолтоо үзээрэй. Анхудаа үзэж байгаа хүмүүс мэдээ Castro Munzo page дээр follow дарж бидэнтэй нэгдэх хэрэгтэй. За Skylight-ийн deadline за ингийн бодол Skylight-ийн харин хэцүү шүү. Гэхдээ манай баг тамирчидад Shark параад ямар ч гэсэн cover-т бол орчжээ. Skylight-ийн deadline warehouse-тай байшин дээрээс position эдэлсэн байгаа л
дийлэх тамирчид за 4-5 6 скотын баг тамирчид яг одоо бол Северний бүс дээр дайм байлтанд оролцож байгаа. За Vampire Sport болон 1 million Danvon Gaming зооны захаас орж ирэх юм байна. Тэд зооны гадна талд үлдсэн. Баяр сайхан жанлал цагт сайн уу гэсэн маань сайн уу бро орой өдргий. Пика ямар ч байсан зоонд ороод ирсэн. Bacon time за өчигдөр бол Bacon time-ны тамирчид бол үнэхээр гал хасаасан тоглолтыг хийж double check-ний эзэд болсон баг шүү дээ. Язгуудаар 300 мянган шеэрлэл гэж байна да гинэ. Баярхан их хоёр хай мөнзөө гэсэн мань хай их хоёр орой өдргий орой сайхан гүрлж яаж гинөө. Vampire Sport-ийн 1 million тамирчдын хамар доор нүрээд ирсэндээ за энэчнээс Fluket гадна талд зүгээр зогсоод спрей өгөөд Venom энэчнээс гэхдээ гаалныг хүсэхгүй байна. 1 million-ийн аргагүй 1 million бол 2 хүний бүрэлдэхүүнтэй учраас хүний дотоотой Vampire Sport-ийг бас хэцүүлэн. За Pittsburgh Knights-ийн за дөрүүлэр rotation хийж spec knockout авсан. Danvon-ыг өөсөл уртлаас нь spec-ийг дуусгасан. Danvon-ийн багийн ихний kill point-ыг багтааж Coops-тер дахиад spray очиж байгаа. Tensa замдаа болсон. Tensa-г уртлаас нь HVP Matic knockdown хийгээд болсон. Coops-тер knockout ирчлээ. Danvon-ийн Forest Coops-ийг унасан. За Pittsburgh Knights Xenox ганцаар соолоо үлдсэн. Ямар амар зүрх зөрөгтэй rotation хийж явсан бэ сая. Ай. HVP Vampire болон Bacon time-ийн хоорондоо байлдах юм бол бас гоё штэ. Энэ бол гоё нөхцөл байдлыг үүсгэнэ. Vampire Sport яг HVP тулаад ирсэн. За энэ хоёр баг хоорондоо байлдах юм байна. 4-3 дөрөөл үргэлжлэнэ. Skylight Nima Vampire Riven Club тэр Deadly High Ground-аас knockdown өгсөн нэг ч гэсэн тоглогчийг нокклаад унгаад өгөх хэрэгтэй. Skylight Nima ойрхон ирсэн байна да. Батэг дээр орой минь орой сайхан үйлцгэж гэнэ. Vampire Sound HVP Matic тэр нээд knockdown өгсөн байна. Team Inco USG-ийн тамирчдыг double knockout хийгээд авсан. Тавт цаанаас шахаа өгөхөд ертэй минутын хугацаа үлдсэн байгаа. Kitsune Vampire Sound тэр нээд knockdown өгсөн. За Fluket Schwefs нар үргэлжлүүлээд байлтана. Fluket дахиад Kitsune-гийн эсрэг нээдийг явуулж байна. За нээдний range бол ялангуй наан унчлаа. Fluket тэр молотоо орж ирсэн. Гэтэ Fluket молонд бол ороогүй. Хайрууд задгаа цагаан хийнэ гэсэн мань төмөр цалам. Vampire Sport-ийн 2-7 байсан Fluket тэр Make-ийн нээд дахиад knockdown өгсөн. Эндээс Mafia айлын kill-ийг жаялах гэж миний нэмэгс single tap-д өгөөд айлын kill point гэж аялсан Skylight Gaming. За Vampire Sport-аас Швейц ганцаараа сооло үлдсэн Plays and the USG Donets дуусаж тэг гэлтэй 13 дээр тоглолтноос гарч байна. Нава Параба USG наатыг дуусгасан сүүлийн тоглолч. За Vampire Швейцийг дуусгаад авсан Kitsune spray өгөөд Vampire Sport тэг гэлтэй 12 дугаар байранд дуусаж байна. Ямар гайхамшигтай мэдээвэ. 11 тимийн 35 далж 5 flag solos Danvon-ы Song the knockdown өгсөн гэхдээ Nova-гийн тоглогчийг дуусгасан. За Nova team Danvon game 2 гэлтэй 11 дэх байранд дуусаж байна. Хараас нь 10 дугаар байранд Nova team Nova дууссан. За Godlag Starlight-д гоё position нь штэ гоё зоонд татчихээн. Энэ нэг юм дуулах гэдэг юм шиг мэдрэмж төрөөд аа шүү. Pittsburgh Knights-ийн 4 гэлтэй 9-р байранд унсан. За 1 million эсрэг талд 5 flags 4-өөс 2 дүүл. Үнэхээр хүний илүүдэд дулаа нэг 5 flags-ийн хийж 1 million-ийн тамирчны зооны цахаад eliminate хийж авах төлөвлөгөөтэй ажиллаж байна. 8 тимийн 29 тоглогч HVVP гуруула Bacon time full squad-аар байгаа. За бусад баг тамирчид бол гайгүй easy авах гэж би бодож штэ. 8 тим 29 тоглогчийн тулаа үргэлжлэж байгаа. За Soulless цогны гадна талаас Юуртаа за Blues шахаж эхэлсэн. Одоо бол хайргүй. Одоо бол 1 million-ийн гарахаар сур сонголт тохгүй 5 flags-та байлдал нэгийг үзэж нэхэд илээ уралцаал явхаа сур сонголтгүй HVV-ийн за шатсан багийн тал баг шууд гараад явлаа штэ эндээс. Дуулган гинэ хуйга. Энэ хайранд Godlag Starlight-ийн зооргоо гой позишн дээр очиод зоондоо орцсон гэж найдаа. HVP Matic Bacon time noise knockdown дуусгаж killed дасан HVP багийн 4 kill point 1 million Venom-ыг дуусгасан 5 flags 9 kill point-а хийлээ. 1 million-ыг киллтэй 8 дээр дуусаж 7 тимийн 26 тоглогчийн тулааныг үргэлжлүүлэн үзэн Bacon time arm side дахиад knock ирсэн байгаа юм байна.
За team power бол гоё position дээр godlike style-ийн эвтэйхэн л ороод ирчмээр энэ да. Team power ашигаал анхаарлаа хандуулаад байна. Эсвэл rotation үргэлжлүүлээд дээдлийн high ground өгсөөлтэй болохгүй байхгүй штэ. Five flags silver нэгс наша cross нь гүйж гарч ирээд HV хийдэ байлцсан. Хажуудлаас нь Skylight-ийн Nima Kitsune-д knockdown-ыг амжилттай өгсөн. Kitsune knockouт. Five flag catch. Mighty-тэй knockdown өгсөн. За HV-ийн тамирчдыг ээлж дараалан ноклоод ихэлсэндээ эсвэл талаас нь Skylight нөгөө талаас нь Five Flags-ийн knock Pika Skylight ээж дээр knockdown godlike style ордын. За багаараа 10 kill point-д хүрсэн Five Flags. 7 тим 24 тоглолтын тулаа. Five Flags. За Inko Vitali Five Flags-ийн Soul Cade knockdown-ыг өгчлөө. Five Flags өөртөө зоонд ороход хэцүү маа. Яг хажуу талд нь HVV-ийн тамирчид бас байгаа. Тэд ч гэсэн зоонд ороход бас хэцүү. Дээдлийн high ground-аас Skylight-ийн үргэлж дарамтыг үүсгэн. High customer зөвлөлийн бэмцэр оройн төрхий. Амралт өдрийг сайхан өнгөрүүлж байна уу. Team Power Isis. За knockdown-ыг өгсөн Five Flags-ийн Soul Cade double knockout-тэй. Catch за ястаас шунсан спрей өгсөн за top Inka backer knockdown backer top туусаж киллж авсан Five Flags-ийн содо тоглож үлдэж байгаа шиг хүн дээр revive боломжгүй блуусан шахаж байгаа 7 тим 27 чин дээр нэг юм дуусгах гэдэг шүү дуулах гэдэг цэ барука сайн нэг нь дөө за Kitsune зооны гадна талд дуусгасан Skylight full squad-аараа 3 elimination point-тэй Five Flags 11 kill-тэй 7-оор унаж байна. 6 тимийн 17 тоглооч. Энэ хүртэл бид нар сайн мэдээтэй явж байгаа. Зооны цахаас дээдлийн high ground-аас godlike style-ийн position би гоё гэж харж байна. Bacon time гурлаа. Yeah, there comes a time where you just kind of have to weather the storm for a few. Skylight-ийн HVP make you дууссан. За, Nima бушууд дуусгасан уу? Гэхдээ explosion damage авч ээж knockdown-асан HVP 4 киллтэй 6 дээр бууж унаж 5 тимийн 16 толож үлдсэн. За, яг одоо энэ 5 тимээс хойш явдаг энэ ай май бол үнэхээр хүнийг болцтой жинхэнэ. Starter chicken-д 20к хандив шууд гинэ баярлаа ямар гоё юм бэ энэ хоёраа. Би chicken идэн гэж би итгэлтэй байна. Яаж юм энэ position газрын high ground надад айгуу гоё итгэл төрүүлээд байна. Яг хоо баруун талын high ground дээр Skylight Gaming-ийн байгаа. Гэхдээ Skylight-ага дөнгөж хэмжээний баг тамирчд штэ. Team-ийг дуусгаж байна. Zanga team-ийн 4 гэлтэй 5 дээр бууж 4 тимийн 15 тоглож үлдсэн. Nima rotation дээрс нь Bacon time Isis knockdown хийгээд авлаа. Зүгээрээ Skylight-ийн хүмүүсээ алдчих зүгээр шүү. Bacon time-ийн ихний kill point харж байгаа. За Team Power бол бүтэн багаараа Team Power бол гоё position дээр айл өглөө ирсэн баг тамирчид. Одоо харин Confound-аас нааша гарч ирэх юм байна да. Дараагийн Blues-ын шахахад. 4 teams up with considerable firepower. 2 4-man teams and 2 3-man teams. Power алхаж Bacon time-ийн on-side knockdown-ыг өгснөө. За Isis дээр алхаж дахиад knockdown өгсөн. Bacon time-ийн дуусгачих юм биш үстэй Team Power-ийн магадгүй байдалд хүрсэн шүү. 2 knockout-тэй short-ийн 2 double revive хийх шаардлагатай болно. Molotov орж ирсэн байдаг юм аа. Isis Molotov дуусах нь тодорхой. Дахиад Molotov орж ирсэн. Isis дээр revive үргэлжлээд явагдчихлаа шүү. Алхажиг Skylight-ийн Mafia боо унгаад өгсөн. Blues-ан шахаж байгаа. Манайхан зоонд гоё штэ. Манайхны position үнэхээр супер байна гэж би харж байгаа шүү. Skylight-ийн талаас харин нөхцөл байдалд нь эвгүй юм үзүүлчихгүй болол Skylight-ийн бас high ground-аас бууж өгөхгүй байна. Хай оройн за юу болж сая орж ирлээ гэсэн мэнд орж баяр манай эхний map дуусах шатанд орж байна. Top powering Aces дээр knockdown өгсөн. Bacon time-ийн Isis дээр revive хийгээд хоёлаа болоод босоод ирсэн байна. Team Power өөртөө зооны гадна талаас орж ирнэ. Godlike Style-ийн зоргоо 2 тамирч нь гоё ороод ирсэн байна. Араас нь 2 тоглож орж ирэхтэй. Skylight-ийн 3 тоглогчийг яаж энэ position-аас нь байхгүй болох вэ гэдэг байна. За, Kant-ийг stacked явж байхад Mafia-г нь олж харсан да. And just take a slugfest with every single other team here. 4 тимийн 13 тоглогчийн тулаа үргэлжилж байгаа. Team Power болон Godlike Style-ийн full squad-аар явж байна. Skylight Team Power D7 knockdown өгсөн. За aim журлайдах нь Red Dot-тай дахиад knockdown өгс top дээр өгчлөө. Юу вэ? Cover байхгүй байсан зойргийн гаднаас юм байна. D7
PMG 3x-тэй зүгээр дуусгахаар шийдсэн. Team Power чинь зооны гадна талаас ямар артгуумтэй гэж. Topic битүү Smoke-ын topic дуусгасан. Хажи. D7 topic дуусгачлаа. За ингээд Godlag Startup-аас дугаа татаж үлдсэн. Одоо Pika Miss Border Nocturne өгсөн гой нок өгч юм. Дахиад ч AG дээр Nocturne өгч боломжтой штэ. Уртлаас нь Power Counter Spray өгөөд Skylight-ыг дуусглаа да. Skylight дууссан байдаг юм аа. Skylight-ийн дөрөвдүгээр байран дээр 6 elimination point-тай дууссан. 3 тэмээ 8 тоглогч. За үнэндээ одоо бол Team Power-ийн full squad-ийг Bacon time-тай байлдуулмаар байна. Миний санаа бол угаасаа л тийм байгаа. Бид ч гэсэн тэгж байлаас хэлж байгаа. Action Pico 2 чулууга бараад зүгээр л байж юмаар байна. Энэ дээрээс Bacon time нь Power Sport-ийн хоорондоо байлдах хэрэгтэй. Ядаж Power Sport-аас 2 тамир жилийнэт болох хэрэгтэй байна. Гал тодрох үсэг хоёроо хайрамдэргээ. За манайхан гоо шэрик хатаг явуулж байгаарай. ISS багийнээс суу явсан ISS дээр Nocturne гал хааж өгсөн. Defeat түрүү өгстэй. Яа. Уг нь бол алхаж ганцхан шот авахд өөрөө нокрох юм биш дээ. Kit band-д юучгүй байна. Action ингэж уушааж чичиж орох хэрэгтэй байсан уу? За зоон явуулж байгаа юм болоо да. Bacon time-аас solo толож үлдсэн. Team Power дөрүүлээ. Гэхдээ хоёр толож нь уулаан байгаа. Алхаж өрөө дахиад ч юм шидмээр байна. ISS бас улаан. Kit бандж үгүй болсон байгаа тамирчид дахиад шиддэг юм байвал явуулмаар байна. Action юуртэй 2-2 шот очиход Power 2 талаач нокрох боломж байгаа. Picadar Power D7. За Power D7 бол уршаа шахаад байлцчих юм байна. Яа. За Godlag Stalwart-ийн хүн дээр revive хийх боломжгүй. Алхажир явуулаач. Алхажиг knockdown хийх боломж байштай. Action-ыг гэхдээ Team Power болоод тавчлаа. Second Baron дунлаа штэ. That is Power shooting up in the leaderboards too now. I do believe Team Power-ийн ихнэмэ Frank-д чиг хийдчлээ. Called out Power saying to keep an eye out for them because they've been hanging out or hanging on in there in the top of the leaderboards, and with that first win I don't think top 3. Нөгөө улаацсан байгаа хоёр талаач бодлол үнэхээр арталтай байлдчихлаа л да. Алхаж гэхдээ 1030 damage дөрүүлэн шин поинттай үзүүлж тавлалтын Erangel Mafia MVP талаач шалгарч байна. Ер нь бол тэгээ одоо нөгөө хүний санаагаар угаасан юм болох биш те. Гэхдээ хоёрдугаар байранд уг нь бол чекний байрлал байлаа. Идчих боломжтой л гэж би харж ирсэн. Ер нь бол full цустай boost дүүрэн хоёр тамирч нь урдаа. Тэр D7 бол урдаагаараа тоглолтыг ерөөсөө хамгаалаад явуулчлаа л гэж би харж байна. D7 бол зооны гадна талаас Starter-ийн хоёр тоглогчтой аимштай амжигуурал IT SP өгч даун хийгээд авсан. За манайхан хамгийн холын зайны distance travel хийсэн 15974 метрийн дэртэд аялжээ. Цаадвал чинь 21 smoke 8 нэдийг шийдсэн бол Power Sport 28 smoke 6 нэд шийдсэн байдаг жишээ нэ. За харин 5 flags ч гэсэн мөн адилхан 28 smoke зааталсан 32 нэдийг шийдсэн байх жишээ нэ. Сталарт нэг л зориггүй тоглоод байх шгээл гэсэн мэнд дэмцэрэн жаахан л дутлаа гинэ. Буудаж болтгүй мүү гинэ. Самья Сукияки за яг гайгүй шүүл гэсэн байна. Манайхан ч бас гай өөдрөг арт хүмүүс шүү дээ. Гайгүй гэдэл яваад байна. Гэхдээ өнөөдөр болол өнөөдрийн 6 мапын тоглолтод баг тамирчид маань маш сайн хянамгаа тий байлдах ёстой. Тэд хийж чадах юм одоо бол хийх ёстой маа. Зүгээр л survival stage-д шалгарахгүйгээр топ 3-т ороод өөрсдийнхээ биеийг бас амраачмаар л шүү дээ. Заавал 4-өөс 11-т ороод дахиад нэг 10 хэдэн мафийн тулаан хийгээл дахиад 12 маф тултаал топ 4-д орох гэж тэр чинь амиа 50 шүү дээ. Жаган сайхны анх хоёр дараачихыг ин авандаа аал гэсэн байна. За тэгээд жаглан эдлэн асуумжийн газарт өгөх хандвай маань үргэлжлэж байгаа маргааш буюу 20-ны Green Group-ийн сүүлийн тоглолтыг дуусгах мөчөд энэ хандвайнаа би хаах болно. Тэгээд сайхан сэтгэлтэй хүмүүсийн ач буйнаараа маш олон бас эд материалын болон мөнгөн тусламжийн хандив цуглаж байгаа би маш баяртай байна. За Team Power Sport 24 total point-ийг цуглуулсан. Godlag Stalwart-ийн 16 point-ийг цуглуулж чадлаа. Skylight-ийн 3 дахь байран дээр 14 point-ийг нөхөн бафтерээс авсан бол Bacon time 12, HVVP 8, Nova 7 гэх жишээнэ. За Danvon-ийн 3 point-тай унсан. Yes indeed.
Hi bro, Norma хийлээ гэсэн минь отгон давж өдрөөр маш их баярлалаа. Шэр хийж байгаад маш их баярлалаа. Сайн жаргалаа SJ хай орой өдөр орой сайхан өнгөрч гэнэ үү? Бас тийм амар биш шүү л гэж байна. Ер нь бол амар биш л дээ. Хоёрдугаар байрны placement point гэдэг чинь. Яг зүгээр бид өгдөл эцээ хүртэл баг тамирчдад мэдээж дэмжин итгэл найдаар алдахгүй байна. As you can see here, you got the top performers from Power Esports in the number 1 spot. I mean 7. You called it. That's how you Team get it Power-ын done. бол энэ зон татаад 4-5 дахь зооны таталтан дунд ерөөс shooting range наадлын замын хажуудлын байшингуудыг эзэлсэн байсан баг танарчд л та. Зоон бол тэднэр дээр татсан хэвээрэл байсан. Ер нь тэгээд авилааны тоглолтын үр дүнд бол энэ зооны татал бас маш том нөлөөтэй юм гэдэг бид нар бол тоглолт үдерээс харж байгаа шүү дээ. Бас кэм байхгүй юу бро гэнэ. Магаш нуултан дээр кэм өгчих хахаа. Өнөөдөр нүд жоохон гаагүй болчвол гэтээ болохгүй нь би сайн мэдэхгүй байна. Энэ нөгөө өвдөг чинь бас хамаагүй оролдож болохгүй. Янз бүрийн танг төрхөж болох гайгүй хэцүү байна. Наа сайн биш байгаа шүү л гэж баяр сайхан жаалав цагцал. Тэгэд байнгын хандив өргөж өдөр болгоныг кастн дээр мань хандив өргөж хандивын энд нэгдэж байгаа та бодтаа үзэгчтэй маш их баярлж байгаа шинслээстэй дахин хэлмээр байна. Тэгээд Заяа болж нэгсэн хүслэн эхний мэф өндөрлсөн. Одоо бид бүхэн Miramar мэфийн тоглолтыг хүлээн авч үзэх болно. Power Esports is no exception. I mean, we've seen them be able to have pop-off matches before, and just here in game number 1, I don't think they could have asked for a better time to do it because this is it, everybody. It's today, tomorrow, and this thing is over. And for the position that they were on in the leaderboard, man, I can't wait to see how they go and push up from there here. What do you think? Гэтэ бид Жидолгоны дэлхийн авах дээр ер нь бол Монгол улсыг төлөөлж баг оролцдоггүй байлаа. Оролцдог боллоо. Дэлхийн аваргын 3 тунд 3 дугаар байранд шалгарч үзлээ. Дэлхийн аваргын тоглолтод 2 баг орж эхлэж байна. Дараа жил магадгүй 3 4 баг орж эхэлж байж магадгүй. Гэх мэтлэн бол PUBG Mobile Esports-ын төлөөлөл Монголд бол бас хөөрхөн хөгжиж байгаа, уршилж байгаа гэж би хувьдаа дүгнэдэг. Тэгээд энэ бүх хүмүүсийн ард тоглогчдын ард баг тамирчдын ардталт энэ гоё audience гэж энэ хөгжөөн дэмжигчд фэн гэдэг юм чинь бас маш гоё том чухал үүргийг нөлөө бас үзүүлдэг. Европын багууд тулаад алалцаад байхад Scala Distal-орд 2 зоогоо захлаад чеклээд байхын Непалын темпер тоглоод байх шгээл гэсэн байна бэмцэрэн. Last champion хин авлаа гэсэн байна Alter Team Nova. Жохон гал гаргамаар байна гэсэн бэмцэрэн. Мундаг бүсгүй шүү амжилт хүсье дандаа дэмжнэ гэсэн мань очоор маш баярлаа. Гэд бүлтэн өр хөвгтөн эрүүл сар болоолаарэ. Тэгээд итгэл найдвараа битээ алдаарай. Өдрөг агаарай гэж дахин хэлмээр байна. Тэгээд бүхтэн буян зэ төшнээ би бол төлтэй байна. За ингээд хэдүүлээ хацаа Godlag Stall урт толгой байран дээр 107 поинттай өөрөөр гэх юм бол 5 Flags Esports-аас ердөө 1 поинтны зөрүү. За харин 3 дугаар байрны Bacon Time-аас 27 поинтны зөрүүтэйгээр явж байна. It's just so hard to eliminate them when they were up against Firefox. Сайн би бол аль болох олон толоонд ороосаа гэж бодоод л байна гэдэг нь яасан Godlag Stall-ын тамирчдыг олон толоонд оролцохыг хармаар байгаа гэсэн үг юм уу те манайхан бас гоё. And I think that's why because it's just so hard to eliminate. Yeah, and I mean, Firefox had a phenomenal game on top of it, so that just goes to show how resilient HVVP was. But we see Alpha 7 dropping down onto the second page, and then all the way down there at the bottom. You know, we didn't get to highlight them, but Inco did step it up a little bit in this first match, and that puts the Knights down there in last. Yep. Last place. Zenged Miramar мэфийн тоглолт эхэлнэ. The only US representatives here in the PMGC. Hopefully they can make some miracle bounce back. They gotta do it ASAP. Miramar is up next, and we saw them get 1v2 pretty rough in that last Miramar that we saw yesterday. So, man, I wonder what do you think they need to do different here, Seth, if they want to get a chance to bounce back?
Дорж баяр магна хандив. За дорж баяр магна баярлаа бро. Хандив гээд 10,000 төгрөгийн донор шилгээс нь маш баярлж байна. Таны илгээсэн хандив эддээ очиж тэр хүмүүс жижигэн ч гэсэн ад жаргалыг бэлэглэх баха. Буйн боцохта бороо мэд асгарах болтугай. Хандив илгээж байгаа хүмүүстээ маш их баярлаж байна. За золоо 22 гээд 10,000 төгрөгийн хандив илгээсэн үзэгчтэй маш баярлалаа. Сайн үргэлж дэлгэрэх болтугай. Хандив илгээж байгаад маш их баярлаж байна. Гандуулга манайх юу болсон бэ? Хэдээр бичигдэж байна. Манайхан 7 дугаар байран дээр явж байна. Гандуулга орой минь төгрөгийг магадгүй тактик байж болох ч ихнээсээ багуудыг дарамтлаад тоглоод баймаар байна л гэсэн байна. Үнэхээр санаагаар санснаар болдог бол тэгжил тогломоор байна. Гэтэ яг юу болж байгааг бид тийм ч сайн мэдэхгүй ш. Тэн дотор нь орцсон байгаа хүмүүс л мэдгээс ш тэ. Одоо 3 чиг идчихвэл гэсэн маань жагаа сайхны анх хоёр. Габ сайн үнэц хүүхдэн том болж байгаа зү. Чи бат буян амжилт гэсэн байна. За Солонгос улсаас байн гүзэж байдаг бат буяндаа маш баярлаа. Хандивт нэгцэнд баярлаа. Хаамт байдагт баярлаа. 1 million is starting to creep up on that 11th spot. Evos is only 6 points above them after we saw that most recent overall. And if that first game is any indication, 1 million esports did better than Evos did. And if they average Гандуулга сая л орж ирлээ гэсэн байна. all day today, Том гинэ. За яамаа Монголын өрс маш олон болтугай гэж жагаа сайхны анх хоёр let's go гэсэн комментиг үлдээсэн. I'm still looking at Skylights because they've managed to carry their momentum from yesterday into today, and they're going to continue chipping away. Би тэгээд гоё оч хоёрын илгээсэн хувцас хонорнуудыг бүгдийг гоё зургийг авч тэгээд энэ хандвийнхаа аяны талаар гоё дэлгэрэнгүй фото сурвалжлага маягийн юм бэлдэж гоё пэйж дээрээ тавьж байршуулах болно. Тэгээд маргаашин тавалтыг дуусгаад л хэдүүлээ хандив өгөхөд явна да. Тэгээд нэрээ 21 өдөр завжуулаад хямгаанч хамтдаа явж тэр асамжийн газар дээр очих боломж байгаа шүү, очиж болно шүү гэдгийг хэлмээр энэ машинаатай хүмүүсээ л бас за цаг заавнд болоолаас хамт явцгаарэ гэж уриалмаар байна. За ингээд Miramar Map-ын тоглолт эхлэхэд ердөө хэдхэн минутын хугацаа үлдсэн. Ахмад буурлуудаа хайрлцгай залуусаа гэсэн мандорч баяр магнаа тийм шүү дээ. Эрдэнэчийн хайрам дэргээ Амра Кэж Кастер Мөнзөө дансаа гэсэн байна. Манай модератор дансыг явуулсан реплай хийгээд явуулсан байна шүү. Яг одоо сталар талан заяа хараарай гэсэн маань их хоёр мөнх эрдэнэ хаа миний дөгчээлэн тарсан юм уу? Иргэн эрдэнэ сайн ороймд гэсэн маань ороймын төргийн эрдэнэ эрдэнэ. Очкол хагва хай ороймын төргийн орой сайхан гүйлж ирж байна уу? Амралтын өдрийн ороймындыг та бүхэндээ дэвшүүлж байна. Амралтынхаа өдөр халуун ам бүлээр үр хүүхдтэйгээ инээд наргантай сайхан амарч байгаа сте. Хүний амьдралын хамгийн чухал юм бол гэр бүл байдаг. Гэр бүлээс илүүтэйг юу ч тавих хэрэггүй. Кастер төвшин офишиалаас гараад ирлээ. Лайв хэлхий чинь хүлээж байлаа гэсэн мөн очгол хагуу маш баярлаа. Эрдэнэчд норма хийсэн гэсэн байна. За, сталар дамжилт хүсье гэсэн манай захирал of the pressure on your shoulders for that last day of competition, it's not enough sometimes. You never know how some of the other teams are going to stack up. So when you яг эдрийн суудаг шиг юм гой геймер санагдалгансантай сахин бүрээс мөрөстэй яа. Энэ одоо бас яадаг бол та. Give yourself a little bit of breathing room because they don't have it right now. I need to figure out how to do this. Сталарт спортын 7 дугаар байранд орж ирсэн аз жаргалаа. You mentioned that because I'm looking at some of the other stats here from Udo Alliance. In Udo Alliance, I mean, they have been quiet, right? They are. Энэ 3 группээс 4-өөс 11-т орсон нийт 24 багуудаас 4 шалгарах хэрэгтэй билүү гинэ. За ингээд Габас 10,000 төгрөгийн донэш орж ирсэн хандивт нэгдэж байгаа найзтай маш их баярлаа. Гэр бүлтэн сайн сайхныг хүсье. Буян буцахтаа бороомоо хасгарах болтгой гэж. Honestly, there are a lot of teams that if they do continue some strong performances, and that's why we keep saying the points are so close, they can leapfrog
multiple squads with one chicken dinner. And if a similar situation happens with HVP where they aren't at the top, Сайхан those top бүхэн squads дэлгэрч aren't бай гэс. absorbing За сайхан бүхэн дэлгэрч бай гэд 33-аас гээд 50000 төгрөний хандив орж ирсэн маш баярлалаа. Хандивт нэгдэж байгаад чин сэтгэлээсээ бүр нэрээ маш их баярлаж байгаа шүү. Далаад тусал нэмэр гэж. Not even performing badly, just not as dominant. Мэддэг хитэн групптэй шеэр хийлээс Ста гэсэн мань баярлалаа очгол хавга маш баяртай байна. Манайд жоохон бие бариад байна уу юу гаг байгаа гэсэн. Найс нар завгүй байгаа гэсэн мань тийм уу гамбаяра гав найз нь ч гэсэн PUBG Mobile-ийг тоглохоор байлаад тайм аут авцсан байгаа. Тэгэхэд хизээний нартай өдөр буцаад comeback хийж тоглож эхлэх баха. Ямар ч байсан дэлхийн аврагынхаа тэмцээнийг дуусгана. A game of mental at that point, and that's what we heard in multiple interviews now as well, Jukes. So many players talking about their mental being the biggest factor in what is impacting their gameplay for the day. It is, and it's crazy. Mana god like starting time at every single tournament. Teams that struggle throughout the entire, start, mid. Пика макатын дэвшээгээд явж өгч байна да. And it's always because at that point they don't have anything to lose. So they just start playing themselves, and then they just start popping off, putting up crazy points up on the board, and you know that just hurts. Яагаад эхлэхгүй байна гэнэ. Одоо эхлэн угаасаа room нэгдээд үзчихсэн тамирчид маань room дээр орчих шиг боллоо. Тэгээ тунгууд гонгосны эслэг эхлэх баха. Сталар тодоол чангаах хэрэгтэй байна. Аль урагшаа галыг асаагаад өгөө гэсэн маань бимцэрэн захирал сталарт итгэл алддаггүй тул твч идэг хүлээ гэсэн комент өгөлтөөч. But for those teams and those players that have never ever experienced this stage, Нэмээд Солонгос дахь групп руу рүүгээ шеэр хийсэн амжилт шинэ гишүүдтэй энэ өдрийн мэнд орж ирж байгаа хүмүүстээ баярлалаа. Дэмжээд өгөөрэй гэсэн мэнд Батбуяа маш баярлалаа. За залуус урагшаа Stalwart гэсэн маань тэнгэр газар. We just saw Homeboy a little earlier throwing some shadow clone jutsu signs, Got to pull any bunny out the hat that you can right now at this point, Glitter. You need it, okay? It's time to start bringing in that clutch factor. Everybody's getting set up and ready for this next match. I'm excited to get into it. Let's get into it indeed. Match number 2 is locked, loaded, ready to go. Let's take it on over to John Allen and Sukin. Сталарт одоо chicken гэдэг их хоёроос 20,000 төгрөний donation хандив орж ирлээ. Маш баярлалаа найздаа. Маш баярлалаа. We were admiring what Juke's put it, shadow clone jutsus coming through to warm up the game. But I feel like even that might not be enough to take down HVP. Even if they don't make those mistakes, the sort of sneaking a little bit more over the line. It's seeming like the gap is За 10,000 хандив амра кейжээс амжилтгээд орж ирсэн маш баярлалаа. Хандивт нэгдэж байгаад маш баярлаж шүү. Шинэ сэтгэлээсээ маш баярлаж байна. Та бүхний маань илгээсэн энэ хандив эзэддээ очих болно. Тэгээд тэр хөгшин настай буурай хүмүүст жижигхэн ч гэсэн аз жаргал эд материалын болон сэтгэл санааны тусламж болж очих байхаа гэж итгэлтэй байна. Цагийн зүрх байгаа хаа бика маань жившээж алдаж байна гэсэн байна. Зэтгээд өндөр амжилтыг хүсэхдээ залуусаа ураад өгөөрэй. Монголчууд бол галыг асааж чадна итгэлтэй байна. Хоёр дахь маф Мирамор мафын тоглолт. Chicken өдрчлээд хандив хийлээ гэсэн маань хаана ямар улсад болж байгаа вэ гэн Индонезийн нийслэл Жакартад болж байгаа шүү дээ. Сталарт үзэж байгаа Chicken Dash гэсэн байна. За ингээд анхны чиглэл тоорох юм байгаас Ласкиг бас чиглэлтэй онгоц нисэж өнгөрөх болно. Тоглолтын хоёр дахь мав Батбаяр шагдар манай залуус нойрмог байна уу даа гэсэн байна харин яриад л байж наха. Швед дэх бүрөвчээр хилээ гэсэн байна тэнгэр газраа маш баярлаа. Амжилт хүсье залуучуудаа гэсэн байна амра кейж. Yeah, the point spread getting ever so closer. And I think it's kind of similar to week number 1 where we're at a point where it's like we have a faint idea
but we're also quite well aware. Пэйж руу чат хийсэн мөнх баяр гээд мөнх баяр баяр лөө мөнх эрдэнэ лөө манай мэдрүүд ирэх юм As блэ. far as this Miramar game goes, 21 дээр though, хоолд Game ирж Pass на. probably one of the nicer Нааг ones үнгөө that we've ever seen машин on авгаалгараа Miramar. гэж Everybody should be чат able to хийсэн drop байсан. where they Ямар want гоё to, сэтгэлвээ no баярлаа pressure. тэгэхээр үзэгчтэй. All we need to look for now is the zone. I think every single game of Miramar so Jan far one game had in a сайхан very сэтгэл чинь interesting талархаж first байна. circle start. Plays in the Yesterday, we center. had a zone end in El Pozo, and now Hassan we have the Patron. northeastern circle, and correct me if I'm wrong, John, but I don't think we've had a first circle on the northeast За team side of power Miramar ихний yet мафийн either. чек нийзэд тэд дөрөвдүгээр байрлал орж ирсэн 122 поинттойгоор. I don't think we Yeah, have I don't either. think No, so. we've had a northwest. I think we had Definitely and- northwest, southwest. yeah, we had a southwest finish. I'll have to go Alpha back and 7 look through, but, Revga ажуулаас this will be Canty certainly, rotation interesting to see үргэлжлүүлээд how the teams явчлаа. adapt and deal with this. No teams Five breaking out Flux, far Solka-гийн east just ажуулаад yet. Evos Of course, team. it is still early. Team Evos Those vehicles Вин still 90 very дуртай single much tap-ыг бас up өгж for үзээд grabs. лаалтчихсан Solkay Solka. trying to wing a bullet Мөнх past the эрдэнэ гэж skull. байсан тий. Won't be able to Окей, land bro. them though. Fortunately, won't be able to find a knock for Fireflux. Moving east, you're probably going to be seeing, I guess, Evos, as you can see, in the vehicles. Nova, potentially, if they grab a couple, could head over towards Impala or El Azahar. But at the moment, Power are ahead of the curve getting out towards El Azahar, potentially even moving up towards Tierra Bronca. Nova team Seven, the though, Ardrod already Cross-ын taking баг a тамирч lot руугаа. of За space King уртлаас нь багт around ирээд хүний бол that авчиж northern байгаа юм байна. side, as well as Vampire up in Torre Hamada. Yeah. I'm thinking back. So we had a very eastern circle, remember, when it ended north of Impala, the game that HVVP took. I think it came down to Evos versus HVVP at the very За last team moment. Evos-ын and Baron Datlin HVVP compound had дээр that Nova-гийнхан MG14 in hand rotation and үргэлжлүүлж clutched байгаа. that Evos one, too. Leopard So болон we had a Laser-нар very eastern circle, but as far as хараад northeast is буцаад concerned, I'm татсан pretty sure we Vampire have yet to Esports. see one and somewhere up here. So Энэ хэдэн төрний шагналын сантай билээ гэн 4 сая Америк доллар шүү дээ бро. Гасан цаа өдрөө сталарт гүнэн зоригоо тоглоод байна л гэсэн байна. My opinion has been giving us very entertaining in-game circles, but the zones haven't been repeating themselves that much either. Damage-ны хувь гарч ирж байна. Power-ын хажи See a little bit of 5763 damage 37%-тай. It is really a test for these teams, right? It За is a сая чек test хийсэн of баг тамирчдын their damage-ны хувь depth of knowledge, their болон нийт options, damage-ны their тоо биднэрт харагдаж байгаа юм байна. adaptability. Дугуйлах амжилт гэсэн Also, I байна. suppose their memory, right? 'Cause you've got to remember your entire playbook and then get a new leap out of it every single game. It's not like you can go back to something you only recently recalled. It's going to be pretty tricky to keep all of that held in. So it's a test of IGL skill as well. Pretty intense. За 100000 төгрөг амжилт гээд илгээсэн үзэгчтэй маш их баярлалаа. Хин илгээсэн мэ комментэн дээр нэрээ үлдээгээрэй. За тэгээд таны илгээсэн хандивт маш их баярлаж байна. Буян буцтай бороо мэт асаргуултгай. Өгийг ивэл ганцаасаа гэж нэг сайхан үг байдаг юм байна лээ. Тэгээд хандивт нэгдэж дэмжиж орлож байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Rank 2-оос 10 хүртэл яаж ч байр солигдохоор харагдаж энэ эрт унахгүй байл. Ер нь бол энэ нөгөө Green Group-ийн тоглолтыг бодох юм бол энэ удаагийн Red Group-ийн тоглолтыг бодох юм бол энэ Green Group-ийн тоглолчдын ерөнхийдөө энэ нөгөө ранкинг оноо бол хоорондоо бас нэг жижигхэн байгаа байхгүй. Тэгэхээр бол гайгүй тоглож юм бол байраа 1-2-оор урьдчилуулчих боломжтой нэг ийм нөхцөл байдалтай юм үргэлжлээд яваад байна. Rosters and say, oh, I would take. Итгэ манай хэдийг харж ийл гэсэн байна. Хэддэг матч вэ Батцөх. За хоёр дахь матчд бол явагдаж байна. Хатанбаатар юм уу? Баярлаа. But oftentimes we see this when all-star rosters form. It just falls flat because that's Bacon шиг л ураад өгөөч сталаар тавьсан байна. Зүгээрээ цаадалж уурах бах. Би бол энэ 4 өдрийн тоглолтын хамгийн сүүлийн map хүртэл ер нь итгэл найдвар алдахгүй гэж бодож байгаа. Yeah, and then also there's no one correct way to play this game either. Гаалгүй хаа орой өдргөө. Орой сайхан гүйлцгээж байгаас дээ манайхан. За Team Power Erangel Mafia Chicken Dinner болсон баг тамирчид. We see how slow and methodically they play. HVP, meanwhile, on the other hand, you know, when they have 4 up in the late game and they even have the slightest advantage, man, they strike hard and fast. So it's not even that there's one. Данван бол HVP-гийн хооронд ердөө 14 поинтын зэрэг байна шүү дээ. Comes into effect. We're now about 6 minutes in. Тэгэхэд Bacon Time and Danvanтай 1 con зэрэгтэй. Central of the zone.
The Knights, by the way, did land Picado uncontested. Of course, Мөнх хаа өрөөмөн төргий манай топ гишүүн байна штэ мөнх чинь. Батуян өрөөмөн төргий. Pittsburgh Knights-ийн. За түрүүн бол Pittsburgh Knights-ийн тэр Severniгийн яг захаар Дарман болон HVV-ийн хажуудлаар ямар аимшигтай дөрвөлээ нэг машин үлгэлцэр rotation хийгээд өнгөрч явахдаа дөрвөлөө чадарсан яа тэр rotation бол үнэхээр аимшигтай байсан шүү. Fairly well executed, but they moved to the. Би бол бодтоо санаа бол зүсэл тэр дээдлийн high ground авах ч л ийхүү Pittsburgh Knights-ийн тэгж rotation хийсэн болоо гэж бодож байна. Won't run all the way into Vampire. Отон дааж үдэ кем байхгүй браг нэ байхгүй тэ бро. With a wide, long west rotation heading north of La Cooperaria right now. Хаха нэг үзэл топ уу easy гинэ. Юу тийм үү нэг удаа үтсэн юм мөнхөө. Facebook-ийн топ-ын бэж гэдэг яад юм бол рандомор ингэж болоод юм бах та. Нэг байтхаа нэг жил үзээд топ-ын байж аавгүй хүмүүс байхад чинь. Pittsburgh Knights-ийн тимийн көдөр мөргөд орсон Baker за 3 тамирчин агталтаа Baker ганцаараа соолоо Xenox-тай дуэлтэнд Baker нэдэг атгцсан байгаа Xenox-ын дэнсэн чеклээд буцаад атах нь тэгсэн. Гамбатар хаа өрөөмөн төргий орой сайхан өнгөрүүлсгэж гинөө. Энэ зоноос хэдэн баг гарах вэ гэсэн маань энэ зоноос топ 3 баг нь бол шууд дэлхийн аврын гранд финалын тоглолтод оролцох гэж зөвхөн ногоон гэрлээ шууд авчна. За харин 4-өөс 11-р байранд ирэмлэгдсэн ранкер жагсан баг тамирчид survival stage-ний тоглолтод оролцсон. Тэндээсээ дахиад шүүгдээд 16-д орж чадвал last chance-ийн тоглолтод оролцоод топ 4-тэй багтаж чадвал гранд финалыг ирэх авах ёстой маа. Гал Бадрах бат хоёр бүр дасчихжээ яг ингэж дуудсаргаад. Отгоотгоно орой минь бүгдэн сталарт амжилт гэсэн байна. STE actually getting some shots into Inko. Alpha 7 яг нүдэн дээр Team Inko squash. The Knights and Star Wars. Яа тэнгэрсэн action. Team Inko Vitali дуусгасан за action first blood багтаа арчиж байна. Team Inko-ийн 3 үний бүрэлдэхүүнтэй үлдсэн. За магадгүй Inko бол өөр газар явж байгаад Godlike Stalwart-ийн оногдсон юм. Арталт нь Godlike Stalwart Confound-аас гал нээсэн юм байна. Plays-ны центр штэ гоё позишн байна. За дараагийн зоныг харцгаая. Гэхдээ дараагийн зон Cruise the Volley Элазахар центртээ татчихж байгаа. Яг хоо жижигхэн rotation хийх зоргоо орчих юм байна л да. Эндээс бол Tyra Bronco болон Тора Ахмада чиглэлээс Элазахарын зүүн талаас бол баг тамирчид rotation хийгээд ороход маш гоё цэвэр буюу хөнгөө хоосон байрлалтай байна. Гэхдээ яг энэ баруун хойдлын хэсэг бол маш олон баг тамирчдын rotation-ы тэмцэл үргэлжлэх болно. Хоёр дахь зооны blue zone шахаа явагдаж эхэлж байна. He's got to be careful. The Knights smells weakness here as Jimmy's getting chased down. Новгийн Jimmy-г арлаас суулгах орлоо Pittsburgh-ийн хийсэн. За одоо ганцхан шот Jimmy дээр очиход л нокрох байсан. Jimmy машинтайгаа магадгүй тэнд унаад explosion damage авчих юм биш үү дээ. Тэгсэн Jimmy нокдаунсан. Нава Jimmy нокрсан. Араас нь Xenox шууд ирээд Jimmy-г дуусгаж kill team маань гэхдээ хажууд талд нь Para Boy байгаа. Pittsburgh Knights-ийн багийн ихний kill point-ыг Noгийн тамирчин Jimmy дээрээс хийж авсан. I don't think they were expecting a team to chase them down this hard, but it makes sense. The Knights are desperate for points here, and it is Nova losing a member now. Paraboy артлаас Emerson за Info 3x display. Paraboy артлаас өгсөн багийн дугаа хагарч байгаа хагаа зогсон Paraboy. Багийн артлын дугаа хагараалал тэгэл хайргүй штэ. We've seen little glimmers of it today. I feel like they have had a couple of better instances of gameplay. Team Nova за багийн талаар Jimmy-г алдсан. Зүгээрээ хүмүүс алдчих ах хэрэгтэй. Хүний тоо цөөрч явах хэрэгтэй. Авраадрангийн дээгүүрээ яваа баг тамирчид хоорондоо байлдах хэрэгтэй. 1 million тамирчид Devils team-ийн баруун талаар rotation залгуулсан. Sync-ийг артлаас 50% damage өгөөд оруулж байгаа юм байна. HVP Bacon time-д тулна гэж байх уу? Pressure is strong, especially on Nova. I think since the start or towards HVP хажуудлан Bacon time-ийн rotation үргэлжлүүлээд явсан Magic артлаас анхаалаа хандуулсан. They've been getting some points here and there each game, but they've made YouTube Facebook хооронд явсаар л яан вэ гинэ.
Манайхан YouTube байгаа гоё лист дээр тавьчаад үзэхэр гоё. Үнэхээр кайфтай юм билээ. Зураг хүртэл явуулсан байсан шүү дээ манайхан. Тэгээд тиймэрхүү зургуудаа гоё пэйж руу явуулж байгаараа гоё тэгээд пост хийнэ. Okay, so instead of going up for that wide west rotation, of course they started in those South Islands. They decided instead to move all the way to the east side. The plane path was west leaning, so I suppose their logic is that there's going to be fewer teams on the eastern side, with teams having moved in from the Indonesia southwest. үгнэ тийш дээ Indonesia. Jakarta. Circle as it is and the lateness with which they're entering it. Teams are За зоондоос гоё орж ирсэн позишн шүү годлог сталарт тэгээд Attention өргөжлүүлж байгаа юм байна. Баруун талд нь Alpha 7-ний тамирчид. За яг ингээд зүүн цахлаар Curse the Wall-ыг зүүн талаас орж ирвэл бас болж байна. Тэр зооноор орж ирэх Road бол гоё цэвэр харагдаж байгаа юм байна. 1 million bacon timed байлтлаа да. Shorty багнаас буугаад Marshall болон Venom нарыг хүлээгээд гал нэхэр ихэлсэн үлзэж бол тодор хахаа гэсэн байна. Юу хахаа вэ? Shorty Venomous за Noise Dynamics single tap өгөн. Bacon time vs 1 million. Actually, sorry, there's been 2 players to go down. Tyler Bronking орчимд. Earlier, but Inco losing one of the 2 players so far in this lobby. Сталар дамжил гэсэн байна. Almost, and we are down on 62 players. I feel like this is Team quite Yal. high for the games that we've been seeing so far. Normally by this point we've seen a couple more scraps, but teams are starting to feel each other out. Fighting here is just so difficult. So many ridges and hillsides. Skylight Gaming-ийн тамирчдын rotation. Skylight-ийн чинь бас давгүй тоглолтыг хийгээд байгаа шүү. Бас ч яах вэ? Сөөдөж бүсээс төлөөлж оролцож байгаа баг тамирчид сэтгэл нэг жоохон эерэг дулаан байдгийм гэж. It was Microbiome яг дэлийн high ground дээр Team Yal Edic Luke болон Siamel нар харагдаж байна. The map. It's not like Erangel where if you claim this spot in circle 3, you have nice options through the rest of Team US болон Yal Sport хандаа laser дээр knockdown өгчих боломжтой ганцхан шот өгөхөд laser knockout болно. Yal-ийн Olia laser knockdown хийгээд авсан. Douglas Olia Evas-ийн Microboy дээр knockdown өгөхөд ганцхан шот өгтөө байлаа да. Microboy молонд орчихжээ. Дууссан. Team Yal 2 kill point-ыг Team Evas-аас хийж авсан. Гэхдээ ахлаас нь 5 Flux-ийн Soul-ыг ороод ирлээ. Siamel дээр 5 Flux Lutz knockdown-ыг өгсөн. Worried about that Evil's third party as well. A little bit further off north. You don't think that they're going to go for this crash, but now the fights are starting to break out. Udo Alliance dismounted really Тайлбарлах ёстой байна шүү бро гэсэн маань мөхсөх маш хөөрлөө. Cam өгчгөө бро гэнэ cam обсо бро тэгвэл мэдгүй хагаа нэг удаа сангадад энэ хахаа гэсэн маань за манайх бас комент гоё өргөжлөж байгаа. Ял спорт болон 5 Flux-ийн за 5 Flux Ял дээр triple knockout өгсөн байгаа. Лүт зүүн талаар шахаад явсан. Ялын Adic Luke-ыг Atlas нь Evas Red Face дуусгах шийдсэн. M4 Rax-ийн спей явуулаад ирсэн. 5 Flux бол Team Yal-ыг дуусгасан. За Evas-ийн Adic Luke-ыг дуусгаад киллэд авчиж байгаа юм. Лүц Yal-ийн Олиг дуусгаж багийн 2 kill point-ыг огтой авчирсан. Yal Sports Repo boy ганцаараа соолоо үлдлээ. I do believe in the last game they picked up quite a few eliminations as well, so they're becoming a heavy elimination based team, controlling the edge of circle and just moving on in the next circle. Place on the center team-ийн Cobalt Vampire Sport-ын тамирчид ороод ирсэн. Skylight-ийн яг миний хэлжсэн зүүн бүсээс ороод ирлээ. Bacon time Isis Danwon is song дээр knockdown-ыг өгсөн. Зүгээр ч Danwon болон Bacon time 2 хоорондоо байцсан гэдэг чинь бас сайн мэдээ байна. Danwon game song knockdown-аас Forest хүн дээр revive орлохыг гэхдээ амжаад дамжуулсан сум. Counter орсон Forest өргөжлөж revive хийх. За Amsoil Data High Ground Bacon time Noise knockdown Danwon Ozil өгсөн. За босгоо 1 million Venom ахтлаас нь онжиг нь ухаад өгсөн. Danwon Ozil дээр ахтлаас нь Venom knockdown өгчлөө. Amsoil Danwon Ozil дуусаж гэхдээ дуусгаад киллэд авсан. За Bacon time-ийнхэн болол Моко алт тэмчээ барьж чинь доороос нь low ground-аас Danwon game-ийг гурлаа өгсөж байгаа.
Гэтэ хит дэш өгсөх юм бол яг артлын позишноос нь бол 1 million-ыг тамирчил бас хараад байгаа учраас Donovan геймийнхэн эвгүй байрлал дээрээс тоглолтыг хийхнэ. Гүй бандахгүй штэ. Манай модератор зүгээр л янзч үзэж байгаа л үү. Би угаасаа камер өгөхгүй нөгөө уцаа хэлсэн маш нүдэн дээр өвдөг гарцсан. Тэгээд би магаш болол сүүл өдрийн тоглолтын дээр кам өгөхийг бодноо гэд хэлсэн шүү. Nova team Yali Sporting тамирчин Soda тамирчин Repo Boys өөртөө смоктэй. За Team Power Sport-ийн уртлын компаунд дээр позишн эзэлсэн 16 тимийн 56 далачин талаа өрнөж байгаа. Pittsburgh Knights Xenox Fireflux Lutz-тэй ногтооныг өгсөн. Cubs Lutz-ийг дуусгаж киллдэд авлаа. За Pittsburgh Knights-ийн Fireflux-таар ороод ирсэн. Xenox Cubs-аар зэрэг шахаад ороод ирсэн. Soul Spark-д суугаад ашаа нална гэж байх уу? Up with him as well. Xenox on the forefront with Coops playing off. Soul is баг суулчанда Pittsburgh Knights багийн 3 дахь kill point хийгээд авсан байна. But he's back into the vehicle, backing off, looking to potentially regroup. Тимээстэй гоё штэ гэсэн мэн. За хандвийн аяны талаар энэ нөгөө жаргалан эдэл ингээд асрамжийн газар Баян зүртгийн товчон дээр байрладаг ахмадын асрамжийн газар бид нар ер нь бол би санаачлаад хандвийн аяг өрнүүлж байгаа. Тэгээд топуудтайгаа мөн үзэгчтэйгээ хамтар бэлгүй хандвийн нэгдэж байгаамаа. Yali Sport Repo Boys хоолоо энэ үнэхээр хэцүү болчлаа. Энэ тэндээс нь битээс спай орж ирсэн. Soul Spire Pittsburgh Knights-ийн Cubs-тэй нокдауныг өгсөн. Одоо дахиад smoke оноо гэсэн чинь за ганц smoke байгаа л шиг байна. Yali Repo Boy багийн унаад явах боломжгүй. Багийн артлын ундуу хагарцсан байгаа. 1 million Venom Evans-ийн Labor-тэй нокдауныг өгсөн. Үнэхээр өдөг гарсан байлаа шиг нэг очоор өглөө надтай уулзсан шүү дээ. Хотлоор эдэн гэж бодоод байна да. Bacon time Danvani тулаан үргэлжлүүлсэн хэвээр цаатай хайгаа хандаас 1 million болон доотлон лого хандаас Evans Red Face орж ирж байгаа. 5 plus catch Navaгийн order дээр нокдаун өгсөн. Order-ыг дуусгаж киллтнэстэй. Навагийнхан хоёр танирчнаа нэгэнтэй алтхан тодорхой болсон King болон Para Boy нарын дүүлэлтэн. За King гэдэг хүн дээр order дээр revive хийхээр ороод ирвүдээ. Сая дуусчихдаг газар Para Boy дээр 5 plus catch knockdown-ыг өгсөн. Wow. Yali Sport-ийн 16 дугаар байран дээр дуусаж тоглолтыг орхисон. Novagаас King ганцаараа соолоо үлдсэн. 5 plus-ийн 3 elimination point орж байна. Evans team 15 дугаар байран дээр 1 киллтэй унаж 14 тимийн 49 тоглогчийн тулаан цааш өрнөн. Bacon time Dan Von-ийн байлж байгаа Fabian дээр knockdown-ыг өгсөн. Sung Forest 2 үргэлжлүүлж дүүлэлтэн 4-2 дуэл хүний дутуутай дуэлийг Bacon time-тэй хийндээ. За Bacon-ийн болол Dan Von-ыг дуусгахаар шийджээ. Сун ганцаараа соолоо. Dan Von game 13 дугаар байран дээр өртөө. Eliminate the competition, take them down and take kill point дээр унсан. Төрүүлээд Nova онж байгаа юм байна. Nova-гийн 13 дээр унсан. 5 flags-ийн багаараа өмнөө тийм бүү 5 kill point-д хүрлээ. Top тийч хашаа налаад нокрсон байгаа юм байна шүү дээ. Юу болно? Skylet-ийн гадна тал дээр top нокрсон байна. Хүн дээр revive хийх боломж байж дахиад жоохон уршлаад top дээр revive хийчээж action Sky айтлыг гүйжрээ дарчмаар байна. Хашааны гадна тал cover бол байж дээ. Яй Topic гэхдээ Vampire Sport-ийн тамирчин Fulcat дээр талаас нь дуусгасан байдаг юм аа. Godlike Starlord гуруулаа үлдсэн. Яасан сайхан сэтгэлтэй каствэ жүрч гэсэн байна. Тэгээд олонний хүч уламгүй далаа. Bacon time is class 1 million арчаагаар rotation саллаа. Bacon time багаараа 5 elimination point хүрсэн. 12 дэмий 43 багийн тулаан үргэлжлэн 5 дахь цааны Blues-ан шахаж дуусгаад ирэхдээ минут 52 секундын хугацаа үлдсэн байна. Maybe they feel they've got enough sight lines to essentially be that spread line of defense. За тэгээд материалын тусламж өгж байгаа хүмүүс маш олон байгаа. Тэрийг бас дуртах зүйтэй. Тэгээд сүүлийн лайфын дараа би бичлэгээ тавина. Ямар учиртай хүмүүстээр тусламж үзүүлэх гээд байгаа гэсэн бичлэгийг өгөөцөг юм дээр тавьсан бичлэгийг та бүхэнд хүргэж үзүүлнэ. 1 million Marshall Bacon time shorted the knockdown өгсөн 1 million-ийн Bacon time-ыг eliminated хийж дуусгах гэж байх уу? Pittsburgh Knights Xenox knockdown өгсөн. Power Sport-ийн position дээр зооны гадна талаас орон compound эзэлсэн байгаа. 1 million Bacon time дээр байлдах юм байна. Зоригтой байна штэ. Venom Bacon time short-ыг дуусгасан. Back-ийн нэг талаач алдсан. За Marshall хитрхээ шунаад spray өгсөн дөө. Синке Venom 3-2 ISS китийг дарж байгаа. Net молоо явуулаач та энэ хавхахаар он тэгэл дуусаа. 10 side knockdown 5 flag Soul өгсөн. За шиддэг юм а шидмээр Alpha 7 Carilla
Power-ын Kante хайж хоёрын ногтоо нурсан. Team Power тикэлтэй 12 дөрөв өнөж байна. Гоё мэдээ. Bacon Time Alpha 7 багаараа Dawn 5 elimination point буюу dominating kill-д хүрсэн. Bacon Time-ны ахлаас нь Pittsburgh Knights-ийн хоноод ирсэн Evils Team 2 kill-тэй 11 дээр дуусаж байна. 10 тимийн 34 толгойчийн талааныг би цааш үргэлжлүүлэн харна. Are they just going to try and skirt around the edges? Can he find this knock? We'll hear two of those vehicles start to spin up, moves to the far side of the smoke where there's a player still on the swivel. Эрдэнэтийн оройн тэргээрээ сайхан хурж байна. Xenox still in the smoke, gets fell down by Ice. Bacon Ice Pittsburgh Knights-ын талаад Xenox-ээр ногтоо нэг өгсөн. За одоо зоны захад энэ хоёр багийн талаан Cubs Bacon Time Ice-ээр ног заа хоёр баг адилхан нэг нокауттай хүний тоо тэнцэн 2-2 дүүлэг хийн. Зоны захад болж байгаа тулаанд Pittsburgh Knights болон Bacon Time үзэж байгаа. Skylight-ийн чи ямар гоё позишн дээр байна вэ? Skylight-ийн тамирчдын хаагур тойрч зон руу орох бай хэцүү юм байна да. Манайхан ядчихсан гуруулаа үлдсэн байгаа. Cubs улаан китиг дарна. HVP-гээс уртлаас spare ирж ирсэн баха. Cubs нэдэг атгаж байгаа. Позишныг мэдэрсэн. Amsider Cubs нэд орно. Мэдэрсэн гэж хэлээгүй Bacon Time-аас noise ганцаараа саалаа үлдсэн дээ. They need to push over this and finish this fight quickly so they can move into the next zone. Noise. Has he been spotted from the back or is that За noise ганцаараа үлдсэн. За Pittsburgh Knights-ийн ахлаас нь Teminko ойрхонагдаж байна. За гээд 10 секундээр Blues-ын шахаа явуулж дуусах учраас явуулж эхлэх учраас Pittsburgh Knights-ийн өөрсдөө rotation өргөжлөх хэрэгтэй болно. За тэд rotation руу залгуулсан. HVVP Bacon Time Amstrad noise Revive хийх боломж бүрдүүлэх юм шиг байна шүү дээ. Noise дээр single tap-ууд нь очоод байна. Pittsburgh-ийн rotation салаа зооргоо орж ирж байгаа. HVVP бол зооны захаас Teminko 3-1 бүрэлдэхүүнтэй. 5 Flax-ийн чинь тоглолтод маш сайн тоглолтыг үзүүлээд оролцоод яваад байгаа шүү дээ. Одоо бол 5 kill point-тэй явж байгаа баг тамирчид. Pittsburgh Knights Teminko дээр ороод ирсэн. Cubs Amsider нээдээр дуусгаж байна. За Pittsburgh Knights-ийн багаараа 5 eliminate буюу dominating kill-д хүрсэн. Vampire Esport USG donate badge Fluket knockdown өгсөн Ven Club USG triple knockout өгсөн. За мисл ганцаараа аршаа насаа Vampire Esport USG donate-ийг дуусгахад өглөө. Alpha 7 баруун цай гаундаас USG donate мисл очих газаргүй болоод тэндээ баг дуусах юм шүү дээ. Alpha 7 Carrillo HVV Kitsune дээр knockdown өгсөн байна. За USG donate-ийн хүн нэг хилтэй 10 дээр өнөөдөр 9 тимийн 27 татаж үлдсэн. This central position. The one time they had to send center here, there was no position between them. Cubs Matic-тэй knockdown өгчлөө. They are losing a lot. Vampire Esports-ийн асуудлаас Alpha 7 бүтэн squad-аар тоглолтод оролцож байна. Previous match Bacon Time centered up on front of everyone, threw down a lot of smokes and ended up taking a top placement. HVVP 5 Flax 5 гэлтэй 9-р байранд дуусаж 8 тимээс 26 тоглож үлдсэн. Teminko-гийн баруун талын за шаган дээр бол Pittsburgh Knights-ийг ороод ирсэн. HVVP have been trying to move all central for so long, but they've been taking knocks. Tixie got knocked on the north side, then tried to move south to regroup. Then Matic got knocked. They had to turn around and go back up north, so they're still on this 2-2 split right now. Bacon Time noise ганцаараа солид тамирчин за шаган дээр noise cancelтай. To worry about on the north, but they're going to try and make this move. Stalart-ийн Skylight Gaming-ийн яг хамар доор нь хүрээд ирсэн. Skylight-ийн бол high ground-аас харчин штэ. But continue to execute their plan and setting up these rotations through the hellfire that it is when they cross that field. That's some determination and resolve right there. Alpha 7 8 elimination point-нд нэгэнтээ хүрсэн байна. They have shown resilience. They have shown power and strength that goes unmatched right now. Vampire Esports-ийн одоо унаад өгөх хэрэгтэй байна да. 8 eliminations. They have been doing a lot of work now. In comes that regroup. Finally, HVVP can get back together.
What? I don't know what the Knights are kind of doing there. Godlike Stellar зооны цахаас That ороод buggy ирсэн just байна. drove right through Ямар it, ч but байсан the Knights позишн only эзэлсэн. managing to fire off a couple Sky shots Mafia at the boy very дээдлээ хайргаандас end. нөх Just one өгчлөө. knock there. Sky Mafia boy дууссан. За Godlike Stellar дабл тоглогчтой л үлдлээ. IC Sport-ийн 11 сарын 24-өөс тоглож эхэлнэ. Oh, HVVP, they made it. HVVP бүтэн скотер явж байгаа Vampire Sport-тэй л HVVP байлчих хэрэгтэй. 25 players still alive in this zone. This is Стал артынхаа хүмүүсээ ингэж алдна гэдэг чинь маш буруу байна. Vampire Sports Scarlet Game-тэй байлгаад ердөө хитэн секундын хугацаа үлдсэн дээлээ хайргаандас Vampire Sport-ын Scarlet Game-ийн тал руугаа шахаж байгаа. Starter түрүүчэн Mafter 2 дугаар байранд унсан шүү дээ. Back in time Noise Pittsburgh Knights-ын Xenox-ээр ногтооныг өгсөн. За Mafia яг хамар дорн Sound-ийн хамар дорн байна. Southwest, southeast. Mafia Sound Moreland нь орчж байгаа юм байна. Scarlet-ийн Tignet. Karma is real. Teminko low ground us. Alpha Safe нөөсөө зооны гадна талаас орж ирнэ. For me, it's a question of how long can Bacon Time stay alive in this circle. Just noise remaining. Fairly split. If the Pittsburgh Knights Baker зоонд ногтоон go болсон. down a little bit earlier. Action HVP Magic-тэй ногтооныг өгчлөө. Teminko Alpha Safe нөөс шахаж гарч ирсэн артлаас Mighty-г дуусгасан байдаг. Teminko нэг хилтэй 8-4-ч 7 тэмээ 27-аж үлдсэн. За Alpha Safe 10 kill point-нд багаар өрсөн. Bacon Noise-ийг дуусгаж 6 тэмээ 19 тоглож. Bacon Time 9 elimination point-тэй 7 дээр дууслаа. За Pittsburgh-ийн Coops-ийг Alpha 7 Mighty-г дуусгаж байна. Багийн 11 kill point. Vampire Ravenclaw Skylight-ийн дараачтай ногтоон өгсөн. За Skylight-ийн эндээс дуусгах хэрэгтэй байна дөө. Vampire Sport-ийн хайргаандаас орж ирсэн. Гэхдээ Shivers net-н дотор орцсон. Pittsburgh Knights 6 kill-тэй 6 дээр дуусгаж 5 тимийн 16 татаж үлдсэн. Vampire Sport-ийн Skylight-ын доотаас Pika нэмрээ нөгөө ганцхан шот өгвөл нокдаун болно шүү дээ Vampire. Vampire Sport дууссан. Skylight 2 kill-тэй 5 дээр дуусгаж 4 дугаар байндар Vampire Sport дуслаа. 3 тимийн 10 тоглогч. HVVP бүтэн Squadron Alpha 7 бүтэн Squadron үлдсэн. Энэ хоёр баг хоорондоо байлгахад Godlike Style артад үнэндээ гоё юм болно. За байлдаад ихэлсэн. Alpha 7 Karila Kitsuneгийн эсрэг Puja High HVVP Alpha 7 хоорондоо байлдах хэрэгтэй. Godlike Style артыг гоё юм. Энэ хооронд жижигхэн явуулаад зоон руугаа орчхол хэрэгтэй байна. Энэ хоёр багийн тулаа мэдээж бибиндээ хохирлыг учруулна. Хүний тоогоо цөөлнө. Godlike Style артад энэ л хэрэгтэй. Ай double knockout. Alpha 7 Mighty HVV dramatic өгсөн Marig Tixer knockdown болсон. Action Pika буудгүй зүгээр энэ хооронд зүгээр жижигхэн ууршлаа зоорго орооч Pika-гийн артлаас яваач action. Энэ гоё байлж штэ. Яг миний хүсний дагуу энэ хоёр баг байлж байгаа. HVV Alpha 7-тэй байлж байгаа. Гой тулаа өрнөж штэ. За ингээд HVVP нэг килтэй 3 дээр дуусаж Alpha 7 эсрэг Godlike Style артын байлт. Гэхдээ нэг юм нь Alpha 7 нь бол бүтэн Squadron явж байгаа 15 kill буюу Rampage kill-д багаар хүрсэн байгаа баг тамирчид байна. Вау! Action River шахаад явсан. За хүний илээгөө мэдэрчүүл энэ баг уушаа шахаад тоглолцсон л доо. Дээд рүү одоо Mafia сургуу нээдээ явуулъя. Action нээд энэ хоёр дээр орно. Би мэдсэн. Mafia дээр knockdown-ыг өгсөн. Дахиад ч уушаа шидэх моолын нэдэнд одоо л явуулдаг цагштай хоёр залуу минь. Action дахиад Karila дээр нэд норооч. Karila дээр нэд норооч 100 шидээ бро 100 шидээ. Яа, Karila дээр 50% damage-тэй. Damage-тэй дахиад нэг нэмээ Pika үржлүүлээд дууршаа smoke шидэж өөрийнхөө заамыг засна. Mafia-сага босгоод ирэх юм да. Action River knockdown өгчөөж гэсэн чинь чадсангүй Alpha 7 чиг гэдчихлээ. За ингээд Godlike Style 2 дугаар байран дээр тунж үлдлээ. Яа. Хүний илүүтэй дээдлийн high ground эзэн Alpha 7 аргагүй. Waiting for their one big game and then all of a sudden they're in striking range of that top 3 and Alpha 7 finally got to see how much this means. Гэхдээ гоё тоглолтыг хийж гэнэ. Болж шүү залуусаа. Болж шүү guys. 592 damage 7 elimination point-тэй үзүүлсэн Alpha 7 Mighty гинхүү тоглолтын MVP тоглож шалгарч байна. Win chicken dinner хийх гээл энд Style-аар туулна гэсэн байна Sumiya Sukiyaki.
Except for HVP, Яа, I'd say. I хоолны think өнгө мөнгө HVP бүр got дээдлээ бүр a сапран lot хоолой easier тал руу time сапран руу in явж those үлээ сая zones, ч but одоо юу болж this was a байна. huge chicken and a lot of eliminations for Alpha 7. Absolutely a huge number. Skylight-ийнхэнд Дими топыг алдчихж байгаа юм л да. Дими хүнэл алдчихлаа тэр лого амдаас. Powerlight байж бол болох газар байсан байж. Сая тойр гитсэн мөч хүртэл яг л тэр дээдлийн хайр гамдын баруун тал руу татлаа шүү. Тэр хүртэл хүний хотоог хадгалж исэн бол өнөөдөр Alpha 7-тай үзчих байсан. Дээрээс нь хоёр хүний дутуутай за газрын байрлалын хувьд бол те манай хоёр тоглож лоу граундаас дээш шахаж байгаа. Ийм байдал байлаа. Гэтэ акшн нэдас гоё мэдрэмжтэй орж байгаа. Яа. Look, I got called out last week on Twitter. 2-2-т зүгээрээ болоод байна гэсэн маа яадаг хүүхдүүд вэ зүрх цавуулчих юм гэсэн байна. Гоё л олж ингээд гуруулгаа орж байвал хамааштай айл гэсэн байна. Тийштэй. Эротик хоолой гаргаад авч штэ каст хаахаа гинэ. Миний байж ювэ каст гэсэн шэр тэмдэгтэй нь хурлаатраа. Өгзөг чангалчих юм аа гэсэн мань хуйгаа харин тийм ээ энэ ч та. Гэхдээ нэг эротик хорны энтер хоолойгоор дуурч чаддгүй хүн баа шүү. Bacon time-ын Danone game-ийг стэ нэг дуусгасан байдаг юм да. Alpha 7 үл эртнээс чанга байсан л да. Alpha 7-ны kill point бол маш эрчимтэй өссөн. Ямар сандал тэр багаараа rampage буюу сая 17 дахь kill нь орчиж байгаа юм сте тий. Оо одоо сайхаг winner chicken dinner штэ уугын гэж заяа баярж байгаа л тэглэхөө аах уу. Хачоор сталарт яг диараас шиг л яваад байна да гой гэсэн байна. Яа ширээгээ захаал. Энэ тамирчдын реакшн үнэхээр гоё юм аа. За ингээд Alpha 7 Sport total point нь 32 буюу одоо миний санджаар Green Group дээр 32 total point-ыг авсан баг тамирчд байхгүй үстэй. 17 elimination point-тэй 15 place point-ыг авсан Godlike Stalwart 16 point-ыг авч чадсан. Vampire Sport 13, HVVP 11, Bacon Time 11, Skylight Gaming 10. Дөрөөсөө дөрөв байсан бол Stalwart алах байлаа л гэсэн маань захирал. Мөнгө сүг хасаж байгаа өрөөм дэргээ. Каз мөнзөө манай мод таахгүй хаа заяа мэдэж байгаа гинэ. Анх одоо хожиж байгаа юм шиг аашч штэ хахаа гинэ. Alpha 7 нөө. Карила болон Майтик хооронд хайд харьцуулсан үзүүлэлт бид хаагдаж байна. Манайхан гой дараахан бид нэмлээш chicken mechanic идчихэд яа. Юм утсан хүмүүс чинь цаанаа нэг ондоо байдаг да аавгна. Сая юу болчваа си ороод кофе авах хооронд хоёрт орчих юм аа гэсэн. Их хоёроо найзын donation өөрсдөө хийсэн хандив donation 20,000 төгрөг одоо нэг чеки идэж ямар ч нэг өргөө болох байлгүй Godlike Stalwart. IC хизээ орж ирэх вэ? Эрхээ авсан гэдээсэн гэж IC Sport-ийн 11 сарын 24-нээс Yellow Group-ийн тоглолтоор бид бүхэнтэй уулзах болно. Шаган байка за одоо дахиад эдий Stalwart гэсэн байна. BTC юу орооч гинэ. За ямар ч гэсэн одоо хэдүүлээ гой overall rank харин онооны зүрэг ажиглая те. Тоглолтын 3 дахь map сайхаг map эхлэх гэж байна. Өнөөдрийн тоглолт дуусгаад ер нь Green Group-ийн тоглож 70%-ийн ажлыг хийчлээ гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийн тоглолтын дээр байраа урьдчилж дээгүүр байранд орох хэрэгтэй. Маргаашийн 6 map бол үнэхээр өнөөдөр нэмхийн зур ингээд болоод өнгөрдөг. За маргаашийн 6 map-ийн сүүлийн map-ууд бол үнэхээр аимштай болж өнгөрдөг байхгүй юу? Дахиад гахаатай шарж идэх цаг болно доо л гэж байна. 3 өдөр тоглох хөлөг гэнэ 4 өдрийн турш Эрдэнэ очроо баг тамирчид маань тоглолтыг хийнэ. Юу болсон бэ? Гацаад болсонгүй гинэ. Хөөхөө тийм үү. 2 туншсан. GS 25 орсон бол chicken дэх байлаа гинэ. Deepers байхгүй юу те? Deepers байхгүй. 2 удаа 2-т орчих юм аа гэсэн маань жохоо харин тийм ээ. PUBG Mobile Global Chicken Cup Captain Lionel Messi. Яа. Та нар нэ PUBG-ийн апдейт хийж тоглож үзэж байна гоё гац те. Хөл хүмүүс тоглоод байна гэсэн үг дотор тална.
Дорнод хурдгаалц мөнзөө юу болж байна гэсэн байна. Godlike Star-ын эхний map болон хоёр дахь map дээр 2 удаа 2-т орлоо. Oh my gosh. Гойхон өгөндөн хатрава. Just like that there. Oh, Хатрава. За Баатар хандивын аянд нэгдэж хүн. Хүрлбаатар хандивын аянд нэгдэж 20,000 төгрөгийн донор шилгээсэн маш их баярлалаа бро. Буян бууцахта боромет асгарах болтугай. Таны илгээсэн хандив тэр асуумжийн газар байгаа хүүхэжиг болцсон хөөхөн хөгшдөд жижигхэн ч гэсэн тус дэмжлэг болж очно гэдэг би итгэлтэйгээр хэлмээр байна. Тоглолтын дараа дүнэлт хийвэл болох гээд байна гэнэ эртнэ багийн. Эцэг чинь битүү дуул хахаа гинэ мөнх. Тэр байтга бүжгэлдэг үү шүү дээ би чинь гэж. За. Longest Miramar matches that we were able to sit through and watch. It was super strategic. Godlike Stalwart-ийн 6 дугаар байран дээр орж ирсэн 123 поинттай Alpha 7-ээс 7 поинтны зөрүүтэй байна. 123 зан 3-ын Donwan Game-тэй 135 гэдэг чинь 12 поинтны зөрүү гэсэн үг. Бас норма хийчлээ гэсэн мань Хүрлбаатар маш баярлаа бро. Бүдүүн хоолой бас лалж штэ гэсэн байна. Дууг дуултгал юм байна гинэ. Би болол нэг л юм онцлогтой хүн. Би бол яг өөрийнхөө байждаг. Хинэний дуурайж хэлбэрдэх дургу. Хинэн таалагдах гэж өөрчлөгдөх дургу нэг юм онцлогтой зан чанартай. Тэр ямар ч үед миний реакшн болол яг надаас л гарч байгаа реакшн гэдээ ойлгох хэрэгтэй. Donuts USG can still make a push toward Evos, and this is kind of what we were hinting at earlier, right? Evos. Nova гараад харахад сайхан байна гэсэн мэн доктор дэва. Nova 10 гэнэ мөн хэртэн. Мундаг шүү гэнэ. За нэгдүгээр байранд ороход 37 оног нэ go Stalwart гэсэн байна Хүрлбаатар. За ингээд тоглолтын 3 дахь map буюу Green Group-ийн 24 матчийн 15 дахь матч Сайхог Mafia-ийн тулаан тунгуудахгүй эхэлнэ. Сайхог Mafia-ийн performers буюу Сайхог Mafia-ээр хамгийн сайн тоглодог баг тамирчид HVVP, Godlike Stalwart, Fireflux, Nova. This is going to be a big match. Одоо гоё үзвэл боломж байна да Stalwart гэсэн маань мөнх хоёр. Just highlighted how far down the overall rankings Nova has fallen. This is one of their best maps. So this is an opportunity for them to come back up. 50 поинтын зөрүүтэй байсан бас л мэрэл байна да овоо гэсэн маань заяа баярж байгаа. Яг гоо баг мэржидэл бас болохоор байна. Яг үнэндээ эсвэл зүгээр л Grand Final-ийн энэ хүн League Stage-ний тоглолтод зүгээр л эднэр зүгээр туршиж ивэл яах юм бэ ер нь. Үнэхээр чин үнэнч тоглолтоо гарахгүй байгаа бол бас яах юм бэ те бид нар юу ч мэдэхгүй шүү дээ. Харин гоё штэ л гэж. YouTube-ийн комментиг би хамтдаа уншаад явж байгаа шүү. Тэгэхээр YouTube дээр үзэж байгаа хүмүүс манайс коммент хийж санал бодлоо илэрхийлээрэй. Well, it's the one opportunity, Seven, right now with the way they've been playing, with the way things have just happened to unfold for them, that they could get some points on the board. It's one of their best maps. They have phenomenal stats on it. I mean, day 1 was the chicken dinner with 8 elims. Day 2 was the chicken dinner with 13. Миний тамаг бол Stalwart Alpha 7 Nova байлаа. Гэхдээ Stalwart бол бат итгэж байна гэсэн байна. And then I also had Knights on there, who I think you probably want to talk about too. I want to see Paraboy. Гэтэл kill баг үнэ. Kill бол баг л байна л да. Kill бол яалтчгүй баг байгаа. Kill баг байна гэдэг бол баг тамирчдын тулаан бол баг байгаа гэсэн ерөнхийдөө утга санаа шүү дээ. Дүүлтэйгүү. We're heading over to a little bit of chaos in the jungle, I'm sure. Maybe we'll see Coops turn up. He has been turning up for the Pittsburgh Knights, even if the rest of the roster isn't. Stalwart итгэл алддаггүй баг тултал дэмжицгээ гэсэн байна. Одоо над руу ч одоо гадаа татаадгүй чадчихэдэг болоо. Hi, how are you? I'm from Spain гинэ яна.
finish in 15th rather than 16th. Яагаад нэг гадаад хүмүүстэй гэт найз төгөд болчоод ингэж чаадчиж орч идэв юм бэ ёо. I think at least from the last game we saw them being Тактикийн тоглолт яваад байна уу гэж нэмхээ юм ба. Үгүй maybe штэ. at the very Тэрийг end хэлж against мэдэхгүй байна. Bacon time. I feel like they could have gone just taken like at least 10 more seconds to see if they Зэнгэ could finish тоглолтын out 3 that map team сайн map before ихлээр бэлэн болсон баг prioritizing тамирчид that hardcore. roomed That орсон hardcore байна. shack was pretty much their only play and they didn't want to lose that spot. But still, it's like just take a few Сая more бас хоёрт seconds орсон really хүслэн quickly үстэн. to see if you could get that finished. That would have been 2 more confirmed. Пүрүнэн пүний оо гэнэ. But I think they're on the right path and we are heading into the 3rd day. This is, I do believe, the 3rd game now for the day. Yeah. There's still enough time as long as they stick to what they're doing right now, you know, getting their Яах вэ? confidence Болж л байна back, манайхаа гэсэн playing манай like оч the хоёр. nights that we've seen them play. It is not too late for them. Энэ удаа стадал make kill it point-аас into илүү the rank survival point stage. дагнаад байх шигэ гэсэн байна отгоо отгоно. Тэгэхээр манайхан бол өөрөөсөөхөө дүгнэлтийг тий бас ингээд ярилцаад явж байгаа нь бас гоё юм. Where you living гэсэн байна. Би ч Монголд амьдардаг хүн шүү дээ. Дэмжнээд л байна гэнэ. Одоо 15 kill chicken хийн stall арт гэсэн байна. За ерөөл батгаш болтох бай. Тоглолтын 15 дахь матч буюу энэ өдрийн тоглолтын 3 дахь матчын тулаан сайн хог мап эхлэж байна. Онгоцны чиглэл Нахамаас дэше хатын чиглэлтэй онгоцны эслэг үлдгэсэн. Сталларт одоогор тоглолтоо гарахгүй байна. Бусад багуудаа хаарсан жил байгаа тактик туршилт хийж байгаа хаа үл гэсэн байна. Итгэл алдах алдахгүй хамаагүй улсынхаа багийг дэмжин штэ мэдээж. And I'd say who else is in contest for the bottom spots? It's Nova. And that is not a sentence I thought I'd be saying this deep into the tournament. We're halfway through day 3 and Nova are in 10th place. This team is, for want of a better phrase, falling apart a little bit. Yeah. Taking a look at the drops. Гэхдээ bootcamp тэр годлог сталтай тэрвэрлэж бодог байхгүй байна. За Nova King Pittsburgh Knights-ын тоглолтод Xenox-ээр ногтоно гэж First Blood-ыг Nova Team багтаа авчирсан. King-ийн First Blood-ыг багтаа авчирлаа. Because I do think this is the first time that Nova's kind of stretching out from Pynon as well. So even if both teams did their homework, they weren't expecting to run into one another. But the Knights feeling like they need to change something up on Sandhawk, and I was gonna say before this match Pittsburgh Knights-ийн энэ багийн талаач early game дээр алдчихж байгаа юм байна. Сайн хүн авах талаач гой сонирхолтой болт нь штэ. Жижиг мафтыг хэл. Нүүдэр имхэн зур. Trial багтай. Багтамж зооны ихэнд early дээр маш олон баг таньж тулчих боломжтой байдаг. Bootcamp ever since they changed to this more of a split drop. Ганх хоёуг батцар хөөхөн байна мундаг кастер шиг гөлөгхөн минь хахаа гинэ. If memory serves correctly, the other team from America залуустай амжилт гэдэг гээд нэг давалгаа л гэсэн байна. I think they rebranded to back to back. They never did well on Sandhawk with a split, so Okay, see you later. with there only being one Sandhawk Бимдэж хай бүсгүй гэсэн байна. Хай залуу. right? Go for the 4v4 in boot camp. At least 1 million e-sporting damage to Marshall Venom Sinke Lazy Boy. Timinko. Sanok is only a sixth of the game. Яа, шар бүсийн тулаан бас гоё юм болно да. Шар бүс төр гаадлаг биш. IT спортын тамирчдын тулааныг бас үзэн гэхэд бас хүлээж тисгүй байна шүү. But let's talk about the circle because it just popped northwest. It's now likely we're going to this northwest finish. Гол торход ойрхон байна да л гэж юм гандуулга. Right, they play at the top of the mountain. They play on a full four-way split, taking position on each of the compass directions. The one vulnerability that we've seen from them over in the European stages of Western Europe Gaming Championship is if a team moves in from the north early and tries to get ahead of them on that position. But if they get established there, it is very, very difficult to get rid of them. Ай, цайрлтыг мөлтөө өгсөж гарч ирмэд. Илбүү зүйлч штэ нима. My retinas weren't burning enough. Thank you. Yeah. But you're right. Skylights Though, I Gaming. will have to say, It was this team. circle, I've seen За so team many team times power that доотлын логонд end up confound going алхаж явж байгаа бол артлаа хаганд it was there's team just enough ороод ирж байгаа юм байна. land on the east and За south. YouTube-ийн зурглал чи яагаад 1080 болохгүй солиороод байна уу да. Магаш хахад тоглолт хөтлөг нь магаш сүүлийн өдрийнхөө тоглолтыг баг тамирчтай маань хийх хуваартай.
Амгалан баяр доош 800 за хаа юу болж манайхан гэсэн байна. Godlag Stall ардынхан 6 дугаар байран дээр эхний 2 map дээр 2 удаа дараалж 2 дугаар байран дээр тонжуулсан. Vampire Esports where the Knights are now grouping up in with only 3 players is a very strong position. However, Nova took down 1 player of the Knights. Nova knows the Knights usually drop around that spot. So there's probably a good chance. Гахыг Батцуур нэр намайг бүр гөлгөн сөрхөн мэн гинэ одоо бүр намайг бүр арчлаа алчлаа. A 4v3 engagement there. Fireflux still spread. Дэлгэн тамир дөг хаа орой мэндэргийн амралтын дээр хайхтай сайхан үйлцгэж байна уу? Батбаяр Stall Let's go гэсэн комментиг үлдээсэн. За YouTube дээр үзэж байгаас үзэгчтэй бол бас байгаа. Nova team. Team Nova. Yeah. Powered by Order Jimmy. Bridge camp. Inco, go for a swim out on the west side. King. Stall up describe powering алхаж дээр ногтооныг өгсөн. За одоо team power-аас нэг өшөөг авна сте. Aces руу дахиад action хийхдээ spray явууландаа гоё штэ. Алхажиг spray дуусгаар шийдсэн. Aces дээр дахиад spray очиж улаалгасан байгаа. Godlag Stall ардын team power-аас өшөөг аваад нэг авах болцсон доо. Отхоо хай бэб гэсэн мэн хай. They will lose that. I do believe they'll lose that player. Заавчлаар гөлөг хөөх юм гинэ. Power Cantic дахиад spray reaction knockdown хийсэн тийхүү яд юм бэ. Идгээр залуусыг бол Godlag Stall урдынхан гэдг юм аа. Team Power-ийн за зүгээр агаараа өөртөө үтсэн штэ та нар. Power D7 ганцаар уулсан. За D7 нэг л хамгийн түрүүнд дуусах хэрэгтэй юм да. D7 түрүүн эм журуулаад машин гад Godlag Stall ардын 2 талаас энийг дараа double knock гэсэн. Wow. They're only playing with 1. I mean, Power they kicked off today really well, but it looks like they're Team Power Aces knockdown хийн revive хийж. They do get caught off here. Босож ирнгээ зүүдэлцээ явж байгаа юм биш үстэ D7. Godlag Stall ардынхан 3 дахь kill point багтаа авчирсан байдаг юм аа. Сайхан мафиг үнэхээр гоё эхлүүлж чадчихэв. On a wide part of the river, super open sight lines this early. You're gonna get spotted. This evening dateless 1 million lazy boy дуусан Team Power goodbye болсон. Кикэлтэй 16 дугаар байран дээр дуусаж байна Team Power. Just a little bit with a quicker step and they get the opportunity to punish another team. Swimming over just a little slow on their own side. Got the top healing stats here. Tixie actually with the most amount of heal, so he's been putting in the most amount of damage. He's also receiving the most amount of damage back himself, but he's healing that right on up. I'm telling you, Terminators, mate, they just keep on going. This is what we talk about. They are so hard to kill because they keep themselves safe. They fold back in. They're Oregon. So Evo's Godlag Stall ардын position-ы артлаас би boot camp руу шахаад одорч байгаа юм байна. They got black belts. 3 vertlаас инхүү team яваас орж ирсэн Godlag Stall ардын гэтээ уршаа эргэргүй аль хизээний гарсан байх хэвээр. Their play style done so well, so correctly, always keeping the backfill. And this is the one time we'll see them not play on the edge of zone. They are holding the tip top of the mountain with a huge split. So if it does go to the northwest like you expect it to go, they should be heavily rewarded for it. But we'll see how things play out as the circle is still closing in. Plays in the center camp Alpha Center. За им camp Alpha-гийн HVB Matic болон Tixie тамирчтай эзэлсэн байгаа. Яг энэ илхэн ад бол яг тойргийн төгсөд зооны центр болох юм бол солиотой байдаг position шүү дээ. Sky дахиад Evos team дээр knockdown өгсөн. Godlag Stall ардынхан boot camp-аас орж иж байгаа тамирчтай knockdown өгөөд өргөслөлөд Sky готроо солиод дуушаад зоон руугаа голоо эрт гарахаа шийдэж байгаа юм байна. За тэр нь ч бас зүйтэй ээж магадгүй. Team Nova Deli High-нд үсгээ одтой Pittsburgh Knights-ийн даруулагчдын инфог авах уу? Spectre-оос нь гарч ирсэн. To do anything towards the late game because they just hold up there, maybe pick up a few eliminations from long sidelines, but then they're forced to hop off and not much they could do at that point. Nova Bacon time Isis done one Ozil knockdown-ыг гүүрээ гарч ирсэн. Rotation-дээс нь суулгаж авч Bacon time-ын тоглолтыг дуусгаж байна. Getting some punishment. Bacon time. 3 of their players already. Bacon time. Гурван дотор чаалцсан ганцхан садаа талаад Shorty саалаа үлдсэн байдэн Dan Von-ийн эсвэр 3 kill point хийгээд авсан.
Мод жоохон ааш муутай ямаадаа гинэ. Стеллард хэдэд явнаа гэсэн манай асуудалж буйнж байгаа л 6 дугаар байран дээр явж байгаа шүү. Vampire Sound 1 million Lazy Boy дээр ногтааныг өгч байна. Vampire Sport болон 1 million duel хэлсэн. Shorty амжаа цухтагаад налаад алга болчлаа. 1 million Marshall уушаага шахацсан байгаа. Lazy Boy ардаа ногцсон. Vampire Sport-ийн compound-д хажуудаас гарч ирсэн. Northern Bridge also catching some rotators out. And honestly, taking a look at all the bridge camping action, I think Inco had the right idea. They went for that swim, like you mentioned, very early on, and they just swam across. Alpha 7 Blue Zone-ы гадна талаас орж ирэх сүүлийн баг юм байна. For everything at this level of the competition. Certainly needs to be keeping an eye out. Every option available to you as well. Yalis Heimel дээр ногтаан үүссэн байсан. За хүнээ босгоод ирсэн Yalis Sport-ын Pittsburgh Knights. Let's go over the bridge, right? Yalis Sport-ын баруун талаас харж байгаа. You can grab a boat, you can swing wide, you can go for a swim, you can walk across the shallow parts in the confluence, but there's Батөрш email байлтан хүсээд байсан шүү дээ гэж байна. Their values, their merits, their downsides is very important. It looks like Scarlet Gaming rotation эхэлсэн. and probably picked the right decision in the Vampire Schwartz 1 million Lazy Boy дуусаж Keyтэй таасан. Dan 1 Gaming талаас дээд хай аккаунт дээр нок өгч штэ. Forester knockdown-ыг Yal Repo Boy өгсөн. Yal Sport logo-андаас байлж байгаа. За гэхдээ Yal-ийн зүүн доотлол дээр Dan 1 Fabian байна. Эндээс Repo Boy info авахгүй бол Repo Boy зогсож байгаад унах үед за Repo Boy info авцсан юм байна уу? Мод руу бол пиклээд спрей өгöd хэлсэн. Dan 1-ын дээд хай аккаунт дээр хүнээ барьж байгаа. Matic has the outpost on the northwest side for HVVP. Might have spotted Shirty moving into the За building. харьцангуй бас Caster Monzo page дээр live үздэг хүмүүс бол харьцангуй 900% ч тэр over this fight right now. It's Kitsune. маш гоё эрэг хэрүүл хараад хэрүүл бичдэггүй, ярьдаггүй, хилдэггүй тийм хүмүүс үздэг. You won't be able to get Not onto skylights. They'll hear the shots, sure, but they might. За Danmon-ийн back in time-д тааштай суулгасан replay бидэд харагдаж байна. There's the catch. I mean, they laid in wave. Yep. Damwon Gaming playing that extremely well. Not only are they just bridge camping, За team Yal Dan1-тэй үлдэж байгаа. Essentially by waiting there. Yeah, it looks like both teams have. Яа, godlike start авсан place and center дээр ямар гоё position вэ? 1 million-ын тамирч хажуудлын compound дээр н ороод ирснээс тооцох юм бол эндээс бол ихэн дуулахандаа цаадвал чинь би мэдэж байна. They capitalize from up there as far as elimination points go because it's so difficult to get confirmations when godlike start цаадларгаа тийж гарч явах хэрэгтэй байсан уу? 1 million-тэй зүгээр compound дээр байлчих хэрэгтэй байсан босоо. All you can do is if they have a vehicle. Мөхт сайн оноо гэсэн мө сайн мөхтлээ нэгэндөө Батлаг Батка хай мөн зүгсэн маань хай. Directions you can drive down, and it depends, I guess, on how many teams they're able to. US corral Judonet. to their front cone or to move away from their back, because that will open up options in terms of those vehicle rotations late. You can try and just jump off the cliff towards the Nova compound right now, but. It probably wouldn't be the best idea. HVV Kitsune Yal Repo Boy дээр ногтооныг өгсөн. Godlike Stall-ын цаашлаад 1 million-ны зэрэгэлдэх compound дээр байгаа юм болоо даа гэж харж байна. Зооны гадна талаас. I hope they have. За US Judonet хаас Godlike Stall-ын тамирч дурандж идэг шүү. Top Nova-гийн ордер дээр ногтооныг өгсөн. Вау, гоё штэ. Godlike Stall-ын чинь сайхан мафтер ураад өгье гэж шийдсэн юм уу да. За өнгө donation болох reaction share-ийг хамаагүй хайрлаар хүмүүсээ гинэ баярлалаа мөнхөд хөөрхөн шүү нэгэндөө. Яли Сиамед ногтаа нөгөөд амжсан уу гитсүнэ улаалгаад оруулж байгаа юм байна. HV Polag илгэн хатны өндөр хаяг андаас тоглолтод орж байгаа. Олиэд ногтаа өгцөн баха. Хүүе ундгүй юм шүү. Ястад тусгуу болоод Оли орж ирсэн. Repo Boy-д доолоос Nova-гийнхан Yal Sport-ыг дуусгалаа. За Yal-ийнхан бол хэцүү байдал авчлаа да. Deadly High-андаас HVP-д дарангуулагдаад доотлог-андаас Nova-гийнхан бол Yal-ыг бол одоо эндээс өршөөхгүй. Гэхдээ Godlike Stall цаатлаас Nova-гийн тамирч агтлаас Spray уушаас тоглолтод оролцоод байгаа. Number 1 номер woman Caster Monzo okay гэсэн маань очих хоёр маш баярлалаа. Айгүй safe үзээд байх шиг байгаамаа гэж пүүжээ. Ахлаадаг сталгарт гэсэн маань манайхан бол мэдээж алахын харах хэрэгтэй байгаа. Paraboy-д нокаутыг өгсөн. Yal Sport-ийн дээшээ гарна гэхээр хэцүү. Danwon game-ийн атлаас нь шил дараад аваад ирж байгаа юм байна.
Skylight-ын Bacon Time short-ыг дөрүүлээ дуусгаа шийдлээ хүний олон хүнээ барьдаг юм байхгүй юу та гэж. Bacon Time 15 дугаар байран дээр дууссан тэгилтэйгээр. Respect to Udo Alliance for making, the decision like, hey, 14 тимийн 53 тоглогч тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Skylight-ын илгэн хатны завсраар ямар гоё байршил дээр байгаа юм бэ те. За гэхдээ тэдний дээдлийн high ground дээр Vampire Sport яг энэ илгэн хатны ground дээр бол Overall ranking тэргүүн баг бол тултаа нэг хийгээд явж байгаа бид одоо харж байгаа HVP Nova Vampire Sport Evas Red Face Fireflux in Soul Cade ногтооныг өгсөн Soul Cade цаатлаас нэрж revive хийх боломжгүй агталтаа дахиад ч хүн дээр revive хийгээд асуудалт байгаа Fireflux-ын тамирчид За Soul Cade явж байгаа net range бол цаашаа давна л да Takes a lot of Soulke's health bar away. You shouldn't need to put a second one in to confirm that. Just suppress the back lines and keep them away from it. HVP Kitsuna ял Adicluctor ногтооныг өгсөн байгаа. HVP pick up one elimination onto Udo Alliance. Soulka Red Face дуусаж багийн ихний kill point-ыг Evas-ийн багтаа авчирсан. Defense is just too strong, especially 15 секундээр энэ Blue Zone-ы шахаа явагдаж эхэлнэ. It went further east once again, so HVP will have to come off the mountaintop. Dianwani тоглогчийг Nova-гийнхэн суглаад авсан. Хоёр тоглогч нь суглаад авчлаа. Гой байлт штэ. Danwon vs Nova team. The DBS, however, they could break open this. Danwon-ыг Nova team дуусгаад өгчлөө. Danwon 3 киллтэй 14 дугаар байранд дуусаж байна. 13 тимийн 46 тоглогч тоглолтыг цааш үргэлжлүүлэн Nova-гийнхэн багаар өмнө тим буюу 5 kill point-д хүрсэн. Pittsburgh Knights Cubs нокдауныг өгөөд гэлсэн. За Pittsburgh-ийн голын лидерээс Evas team-ийн тоглогчдыг гаргаж ирэхгүй хаа. Laser дээр нокдауныг одоогоор өгсөн байгаа. Evas team-ийн хоёр тоглогч яаж зооргоо орох вэ? Vampire Schwebs team-ийн Nena Beta дээр нокдауныг өгч байна. Oh yeah, the shotgun meta has resounded across the entirety of the world. I know in the Americas people were running shotguns as their secondary so often. Yeah, the shotguns have really come into fold, and I feel like it's actually Inko Vitali Alpha 7 Revo the knockdown. За Alpha 7 болон Team Inko хоорондоо байлж гисэн. In the Japan region. But anyways, shotgun or no shotgun, the long За Team Inko гүүрний захын компаунднаас гүүрэн дээр байгаа баг тамирчтай байлж байгаа юм. Alpha 7 бол гүүрэн дээрээс наашаа гарч ирэх орлогыг хийж байгаа баг. Араас нь дахиад donate USG. They have some type of move they want to execute given this type of scenario. Мегмар статер дамжилт гэсэн байна. Fireflux Lutz. Pittsburgh Knights and Tens at the knockdown өгсөн. Vampire Sport High Ground-аас Team Inco-ро гал нэгээд хэлсэн. За Team Inco-д бүтэн squad-оор явж байгаа баг тамирчид байна. Зөөний захаас орж ирж байгаа. Suppressing this bridge. Fortunately, За Blue-ын шахаж эхэлсэн. Дөрөвт цааны Blue-ын шахаа шүү дээ энэ бол. Team Evas садад тамирч орж чадахгүй юу? Macroboy дээр гарч ирсэн. Macroboy Cubster spray өгсөн. Дахиад хэлсэн. Дахиад босоод spray өгнө. Macroboy руу болон байсан. Cubs дуусгаж байна. Evas team-ийн хүн 12 дугаар байран дээр 13 дугаар байран дээр 2 киллтэй унсан бол араас нь Yali Sport-ийн 12 дугаар байран дээр дуусаж байгаа юм байна. Годаг стартаптай хайж байгаад Nova Jimmy rotation үлдээд Vampire Sport-ийн мөргөд очсон шүү дээ Jimmy. Vampire дээр очсон. HVV Vampire-ийн Jimmy-г дуусгасан байдаг юм аа. Yeah. what was that? Nova-гийнхэн гурлаа үлдэж байна. There's no way that they did not hear shots from on top of that mountaintop. And there's also Vampire look at USG donate Ozis and the knockdown өгсөн. Vampire Sport-ийн high ground аюултай high ground шүү. Inco squash Ozis нэг тусаж айлын kill хийж аялж байгаа юм болоо да. 1 million Venom Pittsburgh Knights Cubs the knockdown өгсөн. За Baker нааша задгаа дээр гүйж байгаа. Cross дээр knock авчиж байгаа юм байна. Becker goes down. This is so valuable for them. Skylight Messi бора HVV Kitsune-д knockdown өгсөн. Vampire Schwebs Action Pittsburgh-ийн Spec-ийг knock-лаад авлаа. Spec-ийг дуусгасан байдгийн Action. Godlike Startlord 8 elimination point-тай болцсон явж Pittsburgh Knights 3 kill 11 дээр дуусаж 10 тимийн 30 point. Одоо энийг л юм болох хэрэгтэй шүү дээ. Godlike Startlord-ийн дүүнэр мэдж байгаа л хөтэй.
5 lakhs Lutz Novагийн King алтсан. King жоох ууршламаар одоо Арбиндаа суухтан Lutz энэ дээрс хийдэг юм хийнэстэй мэдэж за King Арбиндаа суурсан ахтлаас нь Lutz гой нокдаун өгсөн. Яг л энийг хүлээжсэн штэ. Paraboy гэхдээ Lutz-ийг дуусгачих واخа зэрэг. Ногоос Paraboy орднер үлдсэн байгаа 6 kill point-тэй 5 lakhs 3 kill дээр дээр дуусаж байна. Юусгээ байрнаар артлаас нь USG Donut киллтэй унсан. 8 тимийн 26 татаж Тиминко Виталигийн баруун талаас Vampire Sport-ын damage Fluket knockdown-ыг өгчлөө. I hope HVP has a vehicle right there. They could launch that vehicle down. I hope we get to see that. There's no way they Look at Inko Vitali дуусгасан. За Инкогоос инхүү Nana Bet саалаа үлдэж байна. Nations have they picked up so far? Only one. Yeah, so Батамглан хай. points there from Чева хай. position. We're down to 8 teams, 25. Скалад Мисс Боро HV Китсунаг нээдэр дуусгаж киллдэд авсан. Godlike Starter Action нокорч болохгүй, манайхан нокорч болохгүй. Тэд зооны гаднаас орох хэрэгтэй. Vampire Sport-ийн хооронд HV-тэй байдаж анхаарлыг сарниулах хэрэгтэй. HV өөртөө зоон руу орж уруудсан. 8 тим 24 талж HV Texi өндрөөс нь нокдаун болчлаа. Vampire Fluket дээр Alpha 7 Karela нокдауныг өгч байна. Order Paraboy. Godlike Starter-ийн 1 million 3 тамирчныг зүгээр нулиал өнгөх хэрэгтэй штэ. Юу гэсэн үг юм бэ? Хүний илүүтэй явж байгаа Godlike Starter-ийн энд нь 1 million-ыг дуусгаад авна. Багийн kill 8 elimination point төрсэн Godlike Starter-ийн тоглолт маш гоё байна. Scribe Venom дээр нокдауныг өгсөн. Venom өгсөлөд Molotov-д орсон байдг юм аа. Action гэдэг нокорсон байгаа. За энэ зоон шахах юм бол action-аар revive амжихгүй юм шүү дээ. Яаж зоргоо орох вэ? Ямар хэцүү хэрэг вэ? Nova гэдэг HV-д яг энэ 2 раундта байлж явах зүгээр манайхан зоргоо зүгээр эвтэх ормоор нь топ маршли дуусаж киллээ 10 болгож хөрөж байгааха Godlike Starter-ийн kill 10 болсон. Багаараа зогсоошгүй 10 kill хүрлээ. Нэр хүн дэрхэм хай, Баярбад Ганбаатар хай, ганц ороймын төргий хай. Пика, Синке Пика дээр нокдаун өгчин Godlike Starter-ийн зоргоо орж явах явцдаа 1 million Синке дээр тулан штэ топ. Яа, зоон хайргүй байсан штэ. Зоон хайргүй байсан. Vampire Sport 5 киллтэй. Доолтохоор байран дээр Godlike Starter 10 elimination point-тайгаар тоглолтноос гарцгааж байна. Зоно жаахан эртгэн шиг явчих болохгүй байсан юм байна. Sonax hello. Nova still alive with 2 Godlike Starter 10 elimination point-тоор тоглолтыг дуусган арай жоохон эрт зорго орчихгүйсэн. 1 million тамирчдын яг энэ позишнаас өгөнд тийшээ хөдлөх хэрэггүй байсан. Гэхдээ уушаа хөдлөөд уртлын компаунд руу очсон байсан. Буцаад нөгөө газартаа ирэхэд 1 million тамирчид байсан л ахгүй юу. Яа саянаас болоо жижигхэн хитгэн нэг минут 2 минутын өмнө ч юм уу зорго орсон байсан бол байдал ямар гоё болох вэ? Vampire Sport багийн 8 kill Новатай байдж байгаа Skylight-ийн дайм байдал нэмэр болж өгнө. Paraboy Raven Club дээр netний damage олгоцсон байна. Нова багаар 9 kill point-тэй. Нимаг доотлаас нь Inco Nana Bet дуусгасан. Nana Bet өөрийг нь дуусгаад авах хаа. Skylight-ийн 3 kill-тэй 6 дээр өнөж байна. Араас нь 5 kill-тэй 5 дахь байн дээр 2 kill-тэй 1 million дууссан. Alpha 7 Mighty дээр нокдауныг Paraboy өгсөн. Гэхдээ Paraboy-ыг Mafiasa дуусгаж Mafiasa-г Shivers нокдаун хийсэн. За Vampire Sport 10 kill-д хүрчээ нэгэнтэй 11 kill. 3 тимийн дотоод тамирчин Nova Order Paraboy дээр revive хийж байгаа Raven Club Order-тэй дүүдэж дуусгасан. Order-ыг Vampire Sound дуусгаж Nova-гийн 9 kill-тэй 3 дээр өнөж 2 тимийн 5 талаж Vampire Sport-ийн эсрэг талд Alpha 7-ийн Soda талаж үлдсэн байдаг юм аа. Karela зоондоо гитээ дарж чадахгүй нлаа. Унсангүй гитээ дарсан. Karela дээдлээс нь нээд ирж байгаа. Schwebs Karela-г дуусгасан Vampire Sport-ийн chicken wedge. It looked a little bit shaky there. I thought there was an opening by Vampire. Гоё л байлаа. Kill сайн байлаа гэсэн маань оч хоёр. За Godlike Starter-ийн ямар ч байсан сайн байлцсан. Тэд 10 kill point-тойгоор тоглолтыг дуусгасан. That nade bounce that missed, if it knocked the player up top and then he just gunned down the next player that was charging him, there was a chance. There was a chance for a 1v4, but Vampire will secure a chicken. За багийн талаад Швецийн 678 damage 4 elimination point-тэй үзүүлж энэхүү сайн хог мафийн MVP тоглож байгаа шалгарч байна. But for Vampire Esports, this does bring them right up into the top 3 now. They should be in second place with
Damwon going down a lot earlier. Bacon time not making an appearance late into these zones. They got a Зөнөөдрийн тоглолт ингээд талдаа орсон. Одоо бид нарт 2 ангал 1 Miramar Mafia тоглолт үлдэж байгаа. On the game for Vampire Esports, put them at 28 points on the entirety of proceedings over in Sandhawk. It did look a little bit flustered towards the end, though. There were about 3 or 4 missteps. I questioned the drop downs, taking a lot of damage, although to be fair. За HVVP-ийн бодлыг гоё ашигтай high ground дэлгэн хатан дээр байсан хэдэж тэр зоондоо шахуулж доошо буухаас өөр сонголтгүй болсон. Vampire Esports-ийн хажуудалд яг Naatli high ground дээр position-д байсан баг тамирчид. Зоонд эднэртэй татаж зооны гадналаас орж байгаа маш олон баг тамирчид зооны гадналаас орох орлогыг хийх явцдаа ерөнхийдөө дэлгэнэд болчлоо гэж харж байна. HVVP's totals a little bit lower on that game. I mean, I think they went out with 1 million гаймаа гэсэн байна. Сталортын elimination point coming through. дахиад хэдэн матч байгаа илээ. Одоо 3 матчын тоглолт үлдсэн байна. Отхоо. 1 million чи яг This is great to see одоо through. 4 цааны тоглолтоос өмнө байна уу? Яг саяны позишн дээр бол анх Godlike Stallard-ын тамирчид байсан шүү дээ. Тэгээд 1 million ганцхан тамирчин Godlike Stallard-ын хажуудал байжгаад манайхан уршаагаар rotation үргэлжлүүлээд зүүн тал руугаа шилжчихсэн байхгүй. Тэгээд зүүн талын компаунд дээр очсон байсан. За 1 million харин араас нь нөхөж ирээд яг саяны позишн дээр орсон байсан баг байхгүй. Тэгэхээр хэрвээ яг тэр позишн дээр байсан бол 1 million-тэй бүр айл эрт байлчих байсан гэж би бодож байна. Айл эрт 1 million-тэй байлчих хэрэгтэй байсан. Өөртөө позишн хаяад цаашаа явцсан байхгүй. Эргээд ирэхдээ 1 million-тэй байлцаараа зооныхаа захад 1 million-тэй хэрвээ таараагүй ч юм уу эсвэл тэр позишн дээр эртгэн 1 million-тэй байлцсан байсан бол Godlike Stallard өдөөд зооргоо орцсон байх хэрэгтэйсэн шүү дээ. Сая бол тэр 1 million-тэй байлдах хүртэл full squad-аар явж исэн баг тамирчид шүү дээ. Зэнгэд аврал ранг хэдүүлээ энэхүү мафийн онооны хүсэлтийг харъя. Vampire Esports 28 тал point-ыг авсан бол Nova 19, Alpha 7 16, Teminko 12, Godlike Stallard 12, Elimination point нь 10. За rank point нь 2 байна. Ямар ч байсан тэд байраа бас хөөрхөн дээшлсэн баха. Хэдрүү орж, гурлаа орж чадсан болоо. DR2 boss hi. Амралтын реактортай сайхан өнгөрүүлцгээч байна уу? Өнгөрүүлж байгаа сте. As much as we seen him clutch up in our region, I don't think it would have been possible. Nova though, I mean, waking up 19 points is just kind of what we were hinting at earlier, Glitter. They just love some Sandhawk, okay? It's a map that they're clearly very comfortable. Саяны мафийн хувьд бол Godlike Stallard жижигхэн ёстой 30 40 магадгүй 30 40 секунд дээдлэн 1 минутын өмнө тэр позишн дээр байгаад 1 million-тэй байлдсан болол дуусгаал 3 тоглогчийн сая дуусгалаач 3 тоглогчийг илнэд хийж чадлаа. Тэгээд топ бол үнэхээр уугуулан байж байгаа синкэтэд тулсан. Жижигхэн л хотчлаа да яа. I mean, and we actually didn't really get a chance to highlight Godlike Stalwart, but that's another. Тэгэгүйсэн бол Godlike Stallard саяны сангаг дээр яста чек хийдэж магадгүй байсан шүү. Ухаан гоё болж байна шүү дээ гэсэн мань хаан хөх. Шатчил болохгүй дүүнэр гэсэн мань жагаал сайхны анх хоёр. That's gotta hurt right there, especially after having a really good performance in the mask match. But you know what? Hopefully they can shake that off here and come back. But you know what? I think that's the really big difference, Seven, as you see them compared to a team like HVVP, who just constantly puts up points on the board. Seems like no matter what the situation is. Тэгэл ямар ч нөхцөлд high ground гэдэг бол ийм л даваа талтай байдгийг бид бүхэн нэрээ ясмахандаа шингэтэл харж байна да. Yeah, I mean, with HVVP, we just seen it over and over again. They are very hard to eliminate. You saw John Allen being able to allude to that as well. And I mean, they're willing to take risks too. Usually, Jukes, let me ask you this: when have you actually seen a squad decide to jump off? Мигмар хаа өрөөнд дөргий баг-багаар оноогоо явуулж байсан дээрээ л гэж нь яарад явах вэ гэсэн мэт Сумиясуки яки тэр бас магадгүй зөв байх те.
Bootcamp-ийн ер нь бол сайхан мафийн юу энэ нөгөө play zone ингээд camp альба хатын чиглэл рүү ингээд центрлээд татхаар bootcamp талаас болон paradise resort талаас ингээд баг тамирчид гарч их явцдаа яг энэ голоор сэлэх явцдаа гүүрээ гарах явцдаа үнэхээр хэцүү байдлаар нэг хийх шаардлагатай болчдөг. Баяцлан Батар уухаа гэсэн байна. Is what I think is really setting them apart from the rest. But you know, as far as them being so troubled to just яг энэ доотлын кемпээс сая Godlike Stellar-тайхан гарах хэрэгтэй байсан. Энэ уртлын кемп рүү шахаад түрүүн 1 million-ийн тамирчид ирсэн багт энэ уртлын кемпийг эзэлсэн байсан аахгүй. Яг бол бас л дараагийн зооныг центрлж байгаа л гэдэг утгаараа тэр кемп рүүгээ шахсан болов. Гой алаад өгөлөө шүү зүгээрээ чаднаа гэсэн байна амгалан баяр давж намжим. When it comes to this game, whether that's on an individual or on a team that just plays better under pressure. Шууд алаад эхлэх утгагүй байгаа. Багаар итгэн зөв бас багийн ажил явж байгаа харин тийм баха бас санал нэг байна. Well, it looks like we are ready for an interview coming up with Vampire Esports. This is one team I'm definitely looking forward to hear from. So why don't we go ahead and take it on over to Choo Choo. Тэгээд нөгөө миний яриад байсан ер нь бол баг тамирчид Thank you, panelists and casters. We're back here live on ground in Kuala Lumpur, Malaysia. With me here, we have one of the best teams out there, definitely in the top 5. None other the coach himself from Vampire Esports, Sir Tani. Thank you for having you. Thank you for joining us today. And right now we have 2 questions for you. It's going to be an easy one. So the first one, what do you think of your team form and performance today? คิดว่าการเล่นของทีม За багийнхаа форм өнөдөр ямар хөө байна гэж дүгнэх вэ? วันนี้นะครับก็ถือว่าโอเคก็ถือว่า Яа нэг ийм хүмүүс Vampire Esports-д тоглоод эднэр ингээд เปลี่ยนแปลงเรื่องของแผน PMW-г аварч молсон гэж бодохоор одоо ตอน тийм. นี้มาเข้าสู่วันที่3แล้วเนี่ยมันเริ่มที่จะเข้า Өнөөдөр чигт бандаа гэсэн мал хамж бомерт нь ตอนนี้ гандуулга бүтэн дахиад эдсэн нөө гэж бүтэн дахиад эдэж амжаагүй л штэ. แต้มเป็นปกติอยู่ Бимбгад юу гэнэ. for his team from compare with the previous day they said like it's more improved and they changed like some tactic for the teams but by the way his team is getting better and better. They are never not better. Тэдний баг бол сайжирсаар байгаа л гэж. Who do you think will be the most troublesome for you? Which team do you clash most often in the game? คิดว่าทีมไหนที่เราแบบเผชิญหน้าด้วยมากที่สุดคะแล้วก็คิดว่าทำไม ก็หลักๆแล้วที่ยังมีก็จะเป็น PK ของสหรัฐอเมริกานะครับผมแต่ว่าเราได้ปรับเปลี่ยนแผนการเล่นใหม่ก็คือเราเลือกที่จะย้าย Яригэн сонсохоор бүр нэрээ бүр би энэ бүр татах нэг тал талыг л ийдсэн бүтэн дахиад нэ хөрхөөхөн би хахаг нэ. เพราะในเมื่อเรามีโอกาสลุ้นที่จะขึ้นหัวตารางใช่ไหมครับส่วนทีมอื่นๆก็เป็น Би энэ охины яриаг амьдаа ингээд ойлгочих гад хичээгээд байгаа байхгүй. Гэтэ Вьетнам аялах нь үнэхээр дийлчээд байна. สามารถแบบเจาะจงได้ว่าทีมไหนจะมาเจอเราได้บ้างซะส่วนใหญ่ครับ So for his team thinking that the most clash is PK from United States. Anyways, the other teams also the Pittsburgh Knights-ийн гинэ United States-ийн. It doesn't matter because they change everyday plan. Okay, PK. So you got yourself a contender here. Clutch pack Anything гэдэг else штэ. you want to say? Yes, Tani. Thailand төлөг илүү гинэ. Stellar төмдөлийн аргад орж байна шүү гэж You in the байна. game and the Vampire. Дахиад сүүл хавьд идэх ашигтай байдаг шүү манайхаа. Энэ бол тактик гинэ. DR2 boss. За энэ ч та DR2 boss та мэдж байгаа илгүүдээ бро те. Даан чилийн ойлгохгүй хахаа гинэ. That's what I love to see right there, man. Vampire Esports. Юун төлөв. I love what you said, so we kind of the background, right? I mean, Сая хидэд what kind of орж байгаа нэ. teams Сая as far as like opposing, 5 дээр унж байгаа лөө. really opposing them right now when they're owning so much, right? Well, of course, 6 дээр унж байгаа мó 1 million ард унсан билүү. sponsor here for the PMGC. Манай техник 19 кланаас хүн байна уу гинэ. Ач хоёр. World is your playground. And you know, speaking of playground. Орол ранк харчих гэсэн чинь харагдсан юм уу? Харагдсан юм уу? Манайх орол ранк харчлаа. Би зүүдлээд байгаа мó? Харуулахгүй байгаа мó? Тийм байлгүй дээ. За, Godlike Stellar харуултаа 6 дахь бэрэ хадгалсан хിവэр байна. Аргагүй нөгөө Alpha 7 сая сүүлийн мөчөд тунаад үлдсэн аргагүй л дээ. Back in time. John One-аас 3 поинтын зөрүүтэй. Alpha 7 3-аад дэш өгсөд гад ирсэн байх чинь. Vampire HVV-гээс ердөө 3-ын зөрүүтэй байна. Яа.
jump up the leaderboard. There's too many things to talk about here. I mean, we saw Bacon drop down, Damwon drop down, Nova make their way up, and now we're on the second page 7. There's so many things happening, I can't keep track of it all. Talk about the 7th page. We've been hyping it up this whole time. 1 million finally passes Evil's Reborn. Evil's Reborn has not been able to wake up at all today. Now there is a 2-point lead there for 1 million. Inco Gaming too. I mean, steady. Out of last place. Able to climb up. And this is what I'm saying. Like, some of those teams at the bottom, even though they might not have the best performances so far up until today, if they're just able to turn around a little bit more and just outperform those teams at the top, which it should be kind of easy with the way some of them are performing, they might be able to make it to that 11th place. That 11th place is going to be super, super tight. Oh yeah, I think that's the most contended spot for it right now. Obviously, you want to make it the top 3. You want those golden tickets to the big show. But, you know, getting in at least top 12 is going to be something. Top 12, right? You got to be able to get into here. Speaking of top, let's take a look at y'all's top teams to watch here for this Air Gale match. Seeing a lot of similar things here. I see 1 million. Okay, why did y'all guys both go for the 1 million pick? Glitter? Listen, Glitter? like you said, at the overall 7, they just jumped above EVOS, which is why EVOS is also in my team to watch, because now these two, they have to battle it out to maintain their spot. HVP унахад ойрхон байна штэ гинэ. Эхний 8 гал андаа гэсэн маань харахаа 6 метр гээд байдаг байсан. Тэг нэг 19 мөн хахаа гинэ. Баг багаар ойртойд байна даа гэсэн маань 3 чиг иднэ л гэж юм. Super easy болгоод өгөө гинэ. Нэг чиг хийгээл нэгээр орхон дэ чаднаа стал орд гэсэн байна. Амлан баяр доош нэмжим. Тэ бас харьцангуй бас гоё тоглолт болж шүү. Харьцангуй бас гоё шүү. Бас чиж. We even talked about this during the match too. We said how Alpha 7 usually tends to start really hot and энэ минутын хугацааг нь дууссан рүүмд орсон байх учиртай та хүмүүс чинь. Well, let's see if that trend is going to continue on as we going into the next match of Fire гэсэн мань жагалсах наах баяр. Өнөөдөр чи гиднэ хайл гэсэн мань чи бат боён бид итгэлтэй байгаа. Match number 4 on the day. We're going to be getting into the thick of it, of course. Vampire taking a big chicken dinner there, setting themselves up in a 3-point gap between them and HVVP. I know, mind-blowing. No one would have expected it. За тэгээд ижил таслбасан Ирангл мафын талаа эхлээд бэлэн болж байна. Энэ гуруулаатай юм аа. Идэн ер нь багууд ширүүн байна. Яа, яг гэртээ орж ирлээ. Одоо хэддэх мап байна. Одоо 4-р мафын талаа эхлэх гэж байна шүү мөнх эртнэ. That HVVP had early on in the tournament, like you said, only 3 points difference now. And I think HVVP Эртэн цагт мөх жиргал өчигдөр лайтайхан тоглосон бол дээгүүр явах байсан байхаас сталарт гэсэн байна. Гэхдээ зүгээр гэж бодож байна. Certainly could be. Need to tidy up any mistakes. Any little openings that are being found. Йоо, баахан гадаад хүмүүс чадж идэв төлөвчтэй. Юу болоод байгаа юм бэ энэ Facebook чинь. Уулын түүрэн топ тулсан бол гинэ. Түрүүн Монгол хэдэн баг бишээ зүрдэл Godlike Starlight-ийн тоглолтыг бид хүлээж авч үзэж байгаа. 11 сарын 24-ноос эхлээд бид IT спортын тамирчдын талаар нэг хүлээн 4 өдрийн турш хүлээж авч үзэх болно. This time around, their rotation was from north to that mountain, and then they won the game. Оо бас нойрмог кастер байна та унтлаа гинэ. Нөгөө PM билдэр билүү манайхын скрин дээр л бас нэг нүд нь ингээд анивчаад идэх кастер чинь. Яг л унтаад байгаа юм шиг байдаг шүү. Зүгээр топ 5 барайл нэг чиг ингэж яваад байхад нийт зөнгөөр батаараа топ 3-д орчдөг байгаа шүү. Байнга чекинг хийд хурд шүү залуусаа л гэж тэр мэдээж санал нэг байна. DR2 босс. За, плей онгоцны чиглэлээр Airflame Rod Quarry-гаас Kameshka чиглэлтэй онгоцны нислэг үйлдэгдсэн. Ижил дасалсан Irangel map тэр дандаа shelter миний төрсөн нутаг энэ. Сталартайхан сайн тоглолт хийж байна гэж баттэлгэр. But we see a lot of teams do that and then they fall apart because they just, slip up. They don't have their sightlines checked. Би сэнэр засалгааны хандийнхаа энэ талаар дуртахаа мартсан байж тээ. HVVP. За яг сүүлийн матч дээр бичлэгээ тавьж агаад нэг санаалчнаа. Northwestern Island. And I feel like they didn't have a backup plan in place for when that circle shifts off of. Бас нэгэн хол цайнаас rotation хөрвүүлж новоор орох хэрэгтэй болох нь шүү. Godlike Starlight-ын. I wonder if HVVP has a plan in mind
if it goes east off that mountaintop, because we see it so many times in these competitive matches too, where that scenario plays out exactly that like it did last game. Well, fortunately, there's only one Sandhawk a day, and fortunately, only one of those so far has gone to that northwestern island and done an east shift. So maybe they'll be able to take that one back. Загадка core центртэй place-on a novel татсан. circle, I'd say. Yes. Бас сонирхолтой зоон татчихлаа шүү. Маш олон зэний rotation хийх хэрэг Godlike Stellar-тайханд үүссэндээ. With the amount of power being displayed so far, Alpha 7 are on board with them at the moment, dropping out late and over towards Mansion Split, Lipovka as well, that sort of area near prison over on the eastern side. But with the circle down southwest, they will have to go through on Alpha 7 to be able to get now frozen. I'm glad to see Alpha 7 in the top 3 as well right now. За King on Frozen ороод ирсэн байна. Substitute out for Frozen. Now, this YouTube руу Nova та team бүхнийг хүрье гэж гинэ. has always changed out their fourth player from time to time, constantly. I watched the PEL quite a lot, and King is, you know, switched out for Frozen, switched out for Which QC of these sometimes, weapons has the highest fire just rate time and гэсэн time мэн again, Groza but use ultimately it MRs has in the always cheese been King to be хамгийн able to perform when it өндөр comes to the PMGC stage, fire and most of the rate fans are зэвсэг more аль нь вэ гэсэн мэн familiar Groza with 44-тай King, but with Uzi Nova struggling, 49-тай. you know, I say struggling, but they're still very close. But I think for the Nova side, they feel like a change Bacon has to be time. made, and, well, За Frozen баруун is талаас now Godlike Stellar-тайхан rotation-аар үргэлжлүүлж байгаа юм байна. maybe a needed change as well, because 7th on the tables, it's not bad, it would see you safe, but it's not Nova, right? This is the second over at PEL, as you were saying, second in their regional clash. And it's Баян quite ядуу frankly, not good enough гэж yet. I mean, they have энэ хандвэ really энийг started ямар ч to гэсэн unravel a өрнүүлээгүй little bit маа over the бро last day or зүгээр so, and сэтгэлээрээ I бас want хандвэ so энд much нэг more дээрээ from л them, гэсэн you know? утгаар сая It's- манай модератор хэлсэн you баха come into this зүгээр tournament үглэж and аваарэ. they're in everybody's top 3 picks, right? You're choosing from this lobby. There is no choice other than Nova when you're Yeah. looking at the stats at the start of this. That's the first pick that probably everyone makes. Like, what's your top 3? It's like, there's a lot, but I would throw Nova up there. You know, that's probably everyone's first Well, top pick. I'm going to start out with Nova, keep it cool. Энэ map check хийх Yeah, хаа but I гэсэн mean, байна they Godlike have Stellar-т. just the time and time Dear our again boss. proven us, you know, either right or wrong if you pick them, but they've proven themselves, you know, always being able to finish near the top, not just in PMGC, in their own tournaments as well. So we'll see if this substitute does anything big. За for дундаж the Nova damage team. нь This circle, I will эхний say, is a байранд really good Stellar-ын one for топ Nova явж to байна start out in. You know, 437-аар they нэг look гэсэн Gaka, and they үзүүлэлттэй. have prime Араас нь taking HVB Texi, Power Sport Alhaji, Fire Flask Catch на бичигдэж байгаа юм байна. Өмнөх матч Stellar хэд дээр явсан бэ? Замд явж байсан бол үзэж чадсангүй нь мөнх эрдэнэт манай хүмүүс хариулаарэ. Өмнөх матч 7 дээр 10 килтэй унсан юм шиг байна. Yeah, they might have had a little bit Эхний 2 of матч дээр бол highlighted 2 матч дээр хойлонд нь 2 full орсон. send, even if they did go straight at Vampire's position, Ясны they might have been Полианагийн able to take that Skylight challenge. Gaming But if they'd have just gone to where Order and Paraboy did later on, they Yeah. might have just been able to roll over that hill. It was, questionable from Jimmy to be kind about it, frankly, but maybe they can pick that one back up. Vampire, they also get a good position in this next circle as well. They'll be playing with their backs to the water. If they keep that position under control, they will be sort of preventing those Vampire backfills. Sport Pyromaster Yeah, төлөд move хийгээд into гарч the ирж strong байгаа rotation. Vampire Sport 3 Another дахь team map that we really сайхан wanna look at is map-ийн Bacon Time, of check course, нэзэд dropped down in 4th place. They're going to be coming in from the far east and Milta Power. So they will have to play more of an edge style. Or, I mean, with it being Erangel, they could make one very strong rotation early on. Alpha 7, on the other hand, taking a look at the map, Timinko, they are Becker located just Squash, north of Bacon Time in Vitali. Lipovka. So both of these teams, the 3rd and 4th place team, quite far away from this very first initial circle. Down one. Moving in. This is from the northeast side, and they're actually moving through a couple of the compounds just to the northwest of Pachinki. Dan One Moving in Gaming. towards the chopsticks now. Over in the Gaka fields. So they have encroached on that Nova territory. Inko rotating За as Бочингийн well. зүүн талаар rotation-аар But that's үргэлжлүүлж байгаа the Team thing, Inco. This is when all the rotations typically start happening, unless your team name is HVVP, in which case you just wait
and play the edge. Team Power за гад гэж хэллээ. Team Power-ийн rotation бас үргэлжлүүлж байгаа юм байна. Won the first match of the day and they were all of a sudden weren't they like third? Кассета мод сайдаа санагдаад байгаа шүү амжилт гинэ. Араас дэш оноо аваад байвал боломж байна. Өнөөдөр их хашир тоглож байна гэсэн байна. Live тулаг chicken хийгүүл шууд 1 сая хийлээ гэсэн байна. За энийг н юутаж скриншот хийгээд авчи. Тэгээд Ирэх хөнсөндөө эмэлтмөр хайраасан да гэж. Жанмоныхан за USG donate эсрэг талаас спрей өгöd хоцорсон. Jan Von Gaming за Почингигээс нааша доош уруудаж ирээд байдаг. Compound дээр байгаа. Энэ Team-ийн plays and центрийг эзлэх гээд ийшээ rotation үргэлжлүүлж ирсэн юм байна да. Яг уртлын high ground руу гэтээ Team Power-ын гарсан. Маш ихт ерөнхийдөө plays and центрийг инхүү эзэлж байгаа юм байна. Team Power болон Team-ийн 5 flags за Gatkaгийн уртлын цагуурын хүрээлэнгээс rotation мөн хийсэн. Ер нь бол баг тамирчдын rotation-ы юу ч маш их төрөвчлээд явж байгаа чинь вэ. Дөнгөж ихний зооны blue zone шахаж эхэлж байгаа. HVVP мөн адил rotation үргэлжлүүлсэн Gatkaгийн уртал руу бүгдээр ерөнхийдөө явцгаагаад байна. Nova Jimmy дээлээ хайргаамтан дээр байгаа. Tixi Magic 2 Nova-гийн артлаас амжаад Jimmy зүүн талраа rotation салсан. Tixi зогсчоод Magic 2 зэрэг спрей өгөх нь тодорхой Jimmy-гийн артлаас. Tower very strong position taking it right underneath the nose of Nova but Nova of course playing split they are Хипэн бас скриншот хийгээд авсан гинэ. Зүгээр л хандвийн аянд шүү дээ. Түүнээс би 1 сая төгрөгийг аавна гээгүй авах гаагүй. Luckily for the team. A really strong IGL, good decision maker, but it seems like 1 million lazy boy-ийн иргэн тарин за нилээн уушаага шахаж орж ирээд позишн эзэлсэн байгаа 1 million-ын тамирчид артлаас нь 5 flags орж ирж байна. Godlike стал хортын зооны цахаас farm өнгөрөөд орж иж байгаа л яг артлаас нь Bacon Time-ы rotation үргэлжлүүлсэн Vampire Sport-ийн PMGC дээрээс төлөвлөлийг хийж гарчаад Players and Center дээр байгаа Zone Mon ингэж бас хайртай татна гэж ярьсан юм уу? Yeah, I don't know. Holding a split in that area can get rather За 1 million 5 flags rotation яг давхцаж байгаа штэ. Lazy boy үнэхээр нөгөө одоо яг энэ тэнцэн дээр ингээд баг тамирчид нэг нэгрээ машин жуулаад явцдаг учраас яг rotation давхцах үед бол нөгөө давхар спрей өгчих хүн олддгүй учраас ингээд rotation бол салчих юм боломж болцоо дүүрэн байдаг юм байна. Locking tires a little bit, but does manage to get out of it. Will not be too much of an issue. Heading down to the compounds on the west coast. Sorry, I mean. Team-ийн за squash атлас 1-5 flucket knockdown-ыг өгөхөр олдсон. За зүүн талд 5 flags-ийн rotation үргэлжлүүлж байгаа. За энэ Gatkaгийн баруун талын эргийн энэ хэсэгч бол маш олон баг тавьж rotation. Мэдээж очих position хайгаад rotation үргэлжлүүлээд хайгаад явж байгаа штэ. Vampire Sport PMGC-с гарч high ground-а браадсан. Майкланаас хүн байна уу? Тийг нэг хариуцлал гэдэг нь очоо хоёр. Get a little bit more difficult to hold. USG Donuts. They're within sight lines of one another though, so they do have support fire if one side were to be pushed. So it is looking good for them. HVP Magic Battle дээр автад лүүдтэй байна. Alpha 7 Karila за Alpha 7-ийн USG Donuts болон HV-ийн дундуур rotation зүсээд л ороод ирсэн байдаг мисл артлаас нь спрей гэж суулгах боломж байсангүй. Western rotates for them. They dash down, they move through and actually uncharacteristically fast as you say. За энэ гоолн дээр одоо миний жаглын эдлэн асамжийн газар төгөх хандив гэсэн энэ гоолн дээр 579,195 төгрөг цугласан байгаа юм байна. Ямар ч үсэн 3 өдөр өргөжлөөд явж байгаа хандив энд маань маш олон хүмүүс сэтгэл санаагаа нэгтгэж ийм мөнгөнд бид цуглаж чадлаа. Тэгээд Mafia City Knockdown D7 өгсөн Power Sport-ын тамирчин M4 6-аас single type өгсөөр гад knockdown хийгээд авлаа. Дашгүй хайрам төргий. If I had to pick any game where I'm the most unsure of how HVVP would do, it would have to be this one. And they bet the power. Тэгээд маргаашийн Green Group-ийн сүүлийн өдрийн тоглолтыг дуусгаад энэхүү ханд байна.
дансаа хагаад хандвайна өндөрлүүлэх болно. Тэгээд 21-ний өдөр буюу эх лооны нэгд өдөр жаглан эдлэн амралтын гинэ би одоо асрамжийн газар дээр энэ хөгшөд дээрээ асрамжийн гараа хүрэхээр бид эдэн очих болно. Эд материалын бас маш гоё дэмжлэг үзүүлж байгаа зөндөө олон хүмүүс байна. Тэр бүх хүмүүстээ баярлалаа. Bacon Time ISIS Зайсын урталт HVVP Godlike Stalart-ын Fire чиглэлээс инх rotation өөрчлөлтөд бас хөөхөн ороод ирэх нь байна шүү. Evas Team-сэргээр Premaster Vampire Sport-ын position дээр очсон байгаа. I mean, you said it right. They could hold it probably during phase 2. They are going to move. Хитдэг тоглолтоо өгсөн маань 4 дахь map-ын тоглолтод үргэлжлээд явж байна. Their timing seemingly pretty solid. Мондог шүүтэй нэйл минь нэ гинэ. Мондог шүү найз минь тийм байлгүй дээ. Five Flux хажуудлаас нь 1 million тамирч дээлээ хайр граунд rotation өнгөрчлөө. 1 million-ийн Skylets Gaming дээр мөргөө бол буутсан. Нэйл минь гэхээр минь одоо хумс минь гэж байгаа юм болоо гэж бодлоо ш. Нэг ч хүн хөдгөө л гэж чинь харин тийм ээ нараа 3 дахь зооны шахаа одоо явагдаж эхэлнэ. Ууцсан байна хаа гинэ хөөхөдөө. Алгасаагүй мүү? Тоглосон шүү бро. Намайг алгас гээд гоё аян хэлсэн байгаа штэ. Тэр аян майнд нэгдээч. Pittsburgh Knights-ийн HVV-ийн артлаас гарч ирсэн Tenza Xenox. HVV цааталтагтай Bacon Time-тай байлдаж байгаа. Spotted, sprayed back by Tixie. Do the Pittsburgh Knights take this opportunity? Үдээр nail гэ бичсэн байсан маа их хоёраа. Dan Van Sung ногтооныг яалын тамирч Seattle дээр өгч First Blood-ыг Dan Van Sung багтаа авчирсан. Allowed anywhere near these buildings. Down one holding with 4 on the northwestern side. A really solid compound with sightlines over the swamps, over those wetlands. Two Alliance trying to play some ridges nearby. I think it's going to give them the heebie-jeebies to try and move over to those buildings. Чимял за энэ хүний тамирчны Dan Van Game-ийн даалцсан. US ч Nota Pittsburgh Xenox-д ногтооныг өгсөн. Xenox is knocked by USG Donuts actually. That must be a very long distance knock. Маш хоолын зэний нок авчиж байгаа юм байна. Yeah, with the mini 14 great shots out of Xenox за байлнаар авсан дээр очоод нокдаун болчихжээ. Oh, he went for the crates. Oh, I mean he's recoverable. IC хурдан эхлэсэй л гэж нь тэгээд удахгүй эхлэндээ. I mean zone is closing in, but I think the Knights should go. USG Nota Pittsburgh Xenox-ыг дуусгаж киллдэж авсан USG Donut багийн ихний kill point авсан бол Pittsburgh-ийн Cubs-ыг HVVP Matic нокдаун хийгээд авсан. Matic Cubs-ыг киллдэж авлаа. Thank you from the bottom of my heart to all the young people who are joining the fundraiser. May all good deeds spread. Гэнэ баярлалаа мөн хэртнээ ямар гоё комент хэлтэй тиймтэй. Players in the center team-ийн коэцэлсэн байгаа л Godlike Stalart дахь Nova-гийн gym дээр rotation давцлаа да. Тэр харж байна. Nova-гийн артлаас шил дараал Godlike-ийн за Pika-гийн явж байгаа rotation маш зөв орж шүү. Pika-гийн rotation-ээр л ишээ зоргоо орчмоор юм болоо да гэж би харж байна. Gonna have to make some sort of rotation. Tensa gets Matic, but quickly gets traded back right there. Tensa дуусгадаас HVP make you. Pittsburgh Knights spec ганцараас хоолой үлдсэн бол HVP за нааталт нь Matic knockdown-тай болцсон байгаа. Texas Kitchen 2 хүн дээр ирж revive хийх орлогыг хийх байхдаа spec руу гуруулаа шахчвал хэцүүднэ. Meku баруун талаар багт ороод ирсэн. Trying to roll on in and try and get the run down. He wants the challenge at range. Spectre хаа накусноо за дайгдаггүй штэ. Одоо жигнэс Spec knockdown хийгээд авсан. За Pittsburgh Knights гэлтэй хамгийн ихэнд буюу 16 дугаар байранд дуусаж байна. Bacon Time Shorty Nova-гийн Order-наар knockdown болсон. Jimmy хүн дээр revive хийх гээд ороод ирсэн. Back-ийн ISIS дээр revive хийх боломж өгөн байгаа юм шүү. Дээдлээс Vampire Sport-ийн гэхдээ эндээс хэцүү байна. Quarry High Ground-ыг эзэлсэн Schwartz Nova-гийн Order-ыг тусах Jimmy дээр knockdown-ыг өгчлөө. Wow. Vampire Sport-ийн Nog дуусгахаар шийдсэн. There is no answer up towards Vampire who hold a massive overlook on this next circle. Nade was
deadly. Bacon time за наалын сар шакан дээр 3 тамирчин байгаа л short дээрээс revive хийх боломжтой толгоч тэр чигт нь алдсан. Five Flag Soulless Bacon time ICC дуусгаж багийн kill-ийг нэмцнүүдээ Five Flag-ийнхан тийм байна. Айлын kill point гэж аялж байгаа. HVP make you vampire-ийн зүүн дагуур за Parabaya артлаас хаачгаа мэдгүй за шак мөргөө зогсон make you. Наагийн Jimmy дуусгаж kill дээд яа. Дээдлээс Vampire-ийн HV яста алган дээр тавьсан шиг харагдаж. Одоо Vampire-ийн дэс HV-тэй байлдах хэрэгтэй. HV эндээс зайлах газар болсон. 15 тимийн 56 дотор 4 зооны шахаан дотор зоон дотор байлдаж байгаа. Минут 20 секундын дараа зооны шахаа явагдаж эхэлнэ. Пика HV кицүүний дээр ногтооныг үсэн Godlike стал ардын дайн тулаанд гар бие оролцохоор шийдлээ. Might be very hard to get that one back up as well. Kitsune Pika эндээс нь single tab-аар дуусгаж багийн ихний kill point-ыг Godlike стал ардын багтаа авчирлаа. Can't blame HVVP though. I think it was almost a better idea to just try and have one across. There's no point in putting 4 in the shack. Alpha 7 Team Power-лож хаад ирсэн Quarry-ийн баруун ирэг дээр болж байгаа тулаан Alhaji Alpha 7 Karela дээр ногтооныг өгсөн. 4-3 дүүл цааш үргэлжлэн Karela дээр revive хийх дахиад нэд ороод ирсэнтэй. Mighty-ийг гунах боломж байгаа. Alhaji гэхдээ өөрөө улаач байгаа юм байна. Revo за эмж уурлаад машин ган барьсан тоглож сэвгүүдээ спрей өгөхөд. HVP одоо унасаа гэсэн манд пүрүүдаш. Difficult to land those nades on that sort of a cliff face. 15 тимийн 54 тоглогчийн тулаа өрнөж байна. Тоглолтын 4 дахь map. Tricky nade certainly not going to be landed by Power this time around. Чор мунзугийн мац гоё юм шүү гинэ. За энэ зоны таталтыг харцгаа хэдлээ. Яа, Five Flags центртаа татж байгаа юм байна. Quarry-гаас зүүн тал руугаа буун гэсэн үг. Godlike стал ардын Nova-гийн Parabaya артлаас action тулаад атсан Parabaya гэтэр rotation цааш нь хийгээд Frozen руугаа шахаад явчихж байгаа. За Godlike стал ардын зүүн тал Team Evas ойрхон байна. Skylight-ийн 1 million дээр байлдах хэрэгтэй. Mafia Boy нэдэг атгсан байгаа. Nima чеклээд урдуур нь явсан. 1 million Venom Evas-ийн Visor дээр ногтооныг өгсөн. Two teams did manage to take up occupation on the west side of this road. But most likely they're both going to have to cross back over. 1 million have been able to stay out of it, as have Skylights Gaming. But now they're going to have to fight off against one another to get to that ridge line that is on the other side of the road and try and move forwards with it. Fortunately for Skylights Vampire-ийн HVP за битүү smoke надад. Уртлаа хайгаандас Godlike стал бат. Team that just picked up the massive chicken dinner in the previous game, looking like they're in a strong position. They still have that high ground to work with for one more zone. Vampire Stone Powering can't дээр ногтооныг өгчлөө. Vampire-ийн атлас Team Power орж ирж байгаа юм байна. Зоны гатны талаас үнэхээр Vampire-ийн бариулаад орж ирнэ. Lazy Boy Skylight Mafia Boy машинаар мөргөөд нокдаун хийсэн. Alpha 7 are not out of the hot water either. They're going to have to run forwards, moving into the back of Inco. Can they find these? Look at Powering Can't-ийг дуусгасан. За дахиад D7 дээр нокаут өгсөн. Alhaji саалаа үлдсэн. Team Power-аас Alhaji зүүн талд Sound Alhaji-тай тулж байгаа хаа. Alpha 7 уушаагаа чихэж орж ирээд энэ ч хинтээ тайлдаад байгаа юм. Alpha 7 Team Inco дуусгаж байгаа юм уу? Нана бета ганцаар саалаа үлдсэн. Baker саалаа үлдсэн шиг байна. 1 million тоглож сүүлийн талчиг Skylight-ийн дуусгаж байна. За ингээд 1 million ticket-тэй 15 та байранд дуусгаж тоглолтоос гарсан бол 14 тимийн 44 багийн тулаан Team Power ticket-тэй 14 дэх байранд дуусгаж байна. 13 тимийн 43 тоглож үлдсэн. Alpha 7 now fighting with Damwon. Damwon answering the aggression of Alpha 7 right back. Navi. Alpha 7 done 1 game to batch Revator ихний нок ороод ирсэн. Done 1 gaming. These two teams will go into a stalemate for Yali Sport ticket-тэй 13-д дуусаж 12 тимийн 40 тамирчин үлдлээ. За тэгсэн шүү. Chicken эдэн шүү. Godlike Stall-ийн хэрвээ Godlike Stall Ward Chicken эдэх юм бол сая төгрөний donation орж ирнэ. Энэ сая төгрөний donation хинт зориулагдахаа гэвэл Баянзүрх дүүргийн асуунжийн газарт одоо Баянзүрхийн товчон дээр байрлах хувийн асуунжийн газарт байгаа 25 хөгшчүүл дээр чин сэтгэлийн тусламж дэмжлэг болон очих юм аа. Ёо.
Vampire, just like last game, on top of a mountainside. Мунзо City PMGC-гийн эгч жилийн албан ёсны каст бэлдэж өгнө гэж байна л да шүү дээ. Тэрэнд үзэхгүй мө чамгүй цалинтай байгаа бахтаа гэсэн мөн наого дэлхийн арга үзмээр л гэсэн мөн оч хоёр. За ойлголоо про сайн байр кол би тэр чинь бас сонссон. Тэгээд би өөрөө ягаа намайг хүмүүс меншн хийсэн бахаар би чатаар нь мэдээлэл явуулъя гэчихэд яг үндэ бас мартаад байгаа ч юм уу яагаад байгаа ч юм уу тэрийг бүр мартцсан байна шүү дээ. Ямар гоё ярддаг юм бэ гэсэн мэн лайв тулгаа баярлаа. Яа, гоё зон шүү. Godlike Stalwart-ын зоондоо байгаа. Хажуу талд нь Novaгийн TXT за цаашаа үргэлжлэх юм бол Vampire Sport-ийн яг хамар доороос Novaгийн Mekyu Shaknitras наашаа гарч иж чадахгүй байгаа. Боловч багийн дотор чинь Godlike Stalwart-ийн хажуухан дал гараад иржээ. 11 тимийн 38 доторчийн тулаан 5 дахь цааны Blues-ны шахаа явагдаад ирдээ 28 секундын хугацаатай үлдсэн. Vampire Sport back in time руу дэти хайгандас шахсан. Donovan Fabian Alpha 7 Mighty-ээр нойдер нокдауныг өгчлөө. Энэ яг Corin Dotling low ground-ны compound дээр их Alpha 7 Donovan game тэд 4-4 дуэл хийжсэн боловч Donovan-ын гэхдээ Alpha 7-ыг дуусгаад авчихв. Мафиас соолоо дахиад нэг тоглож байна шүү дээ. Alpha 7 нисхийн үлдсэн бай дотор талд Revo юм уу? Пика за артлаас нь Навигийн дотор чи артлаас спрей өгсөн. Пика Мекюг дуусгаж байна. Alpha 7 Revo Donovan дээр дабл нок өгсөн. Дахиад 3 нокийг өгч чадсан уу? За Donovan дээр 2 нокийг өгөл зогсож байгаа юм байна. Alpha 7 4 килтэй 11 дээр унж 10 тимийн 33 тамдаж Vampire-ын дотор чи топ Revan Clavic rotation дээрээс содатаас Fluket цааш багт явж штэ Пика дахиад тоншмоор нь Info рүүгээс single tap дахиад Fluket дээр өгөн штэ багийн артлын духуу хагараасаа билээ. Vampire Sport илнэт хийх юм бол маш гоё байдал үүсэндээ. Fluket нааш даашгаа low ground руу ороод ирсэн шүү. Navi их 4 килтэй 10 дугаар байранд орнож 9 тимийн 31 толгойж үлдсэн. That would have been insane if he managed to survive that. Vampire is still alive after, weathering the storm of 4 players of Star Wars Esports. Vampire Zone за багны цаанаас дуусаж байна. Godlike Stalwart-ын 5 дахь elimination point орсон. Тэд dominating буюу 5 kill point нь багаараа хүрсэн. USG Donut Skylights Gaming мисл багта чекэлж авч шүү. Гэхдээ Fireflux дээр ирээд баг дээр нь унлаа да буцаад татсан. Skylight Age-ийг дуусгаж байна. Slicer Skylight Mafia баявсан Microbot зүрлээд нокийг өгсөн. Lapper хүн дээр Revive хийхээр орж ирсэн боловч Skylight-ийн нүдэн дээр яваас тийм дуусгаад өглөө. Lapper ганцаараа соолоо үлдсэн. Skylight-ийн багаараа мөн адил 5 kill point-д хүрсэн. Эвас Lapper Lizer ганцаараа соолоо юм уу? Lapper Lizer хэрэг юм. Skylight-ийг дууссан яваас тийм Action Evas Red Face-ийг дуусгаж байна. Skylight-ийн 5 kill point-тэй 8 дугаар байранд дуусгаж араас нь 7 дугаар байран дээр Donut USG 4 elimination point-аар унаж 6 тимийг 17 тоглож үлдсэн. Godlike Stalwart-ын эцсийн мөч хүртэл тисэж үлдэх хэрэгтэй байна. Fireflux 7 elimination point-тай. За Evas-аас Lapper болон Lizer нар үлдсэн. Fireflux-ын бүтэн squad-аараа шахаж байна. Team Incon-оос ганцхан удаж үлдсэн. Or I think Star Wars has given up focusing though. Stalwart chicken л гэдэг. Бити манайхан бити чикний дурсараа манайхан чив чимээгөө байж байгаарай. Vampire Sport-ийн Fluket ганцаараа соолоо үзсэн маа багийн талаад Schwebster тэр хизээч revive хийх боломжгүй. Учир нь гэвэл зүүн талын хаягаамдаас Godlike Stalwart-ийн Schwebster ногтаа нүгсэн. Fireflux Solka action дээрээс онжгнаас нь урчлаа да. Гэхдээ Fireflux-ийн өөртөө зооны гадналаас орох хэрэгтэй баг штэ. Fireflux гай болохыг гэж хэлж дуусаагүй байдлаар артлаас нь Stalwart-ын тоглогч акшныг аваад залчлаа. Чимээгүй манайхан яг үнэн чимээгүй ш. 6 тим 14 тоглож үлдсэн байна. За Godlike Stalwart-ын position бол бас гоё байгаа. Цаатлаас орж ирэх Fireflux болон Donovan game тэ тэр Evas тимийн хоорондоо байлдаж өгөөсэй лээ гэж би үнэхээр залбирч ин дотроо. Fireflux, they're only 4-man team. There's a chance they could win this one. And if they do, we're going to have another team getting a chicken that puts themselves up there. And that Fireflux нийтдээ 8 elimination point хийгээд авсан байгаа. Godlike Stalwart 7 pointтэй. Fireflux-ын Stalwart-тай байраар ээлж дороо дээш доошоо солиод явж байгаа баг тамирчид. Fireflux зүүн талаасаа Evas-ын Lizer Fireflux-ын талаар нэг нэгээр нь ядаж дуусгаад өгөөч ээ.
Эвастай уг нь зооны гаднаас 5 flags орж иж Vampire Flocate-ийн натлаас Sky Spray өгч дуусах боломжтой Flocate knockdown өгч Bug-ийн 8 kill point орж ирэн Godlike Stalwart Vampire Esport 4 kill-тэй 6 дээр дууссан 5 тимийн 13. За одоо гой топын энэ high ground гоё юм штэ. Эндээсээ Evas-ийн Lance лапаар нь цаашаа байлдах хэрэгтэй 5 flags руу байлдаад нэг ч гэсэн үнийн дуусгаж өгөх хэрэгтэй байсан. Мана багийн доороос шахаад байдаг шүү цаадалчин. Яа энэ аймаа явгоцтой үнэндээ л тогтолж байгаа сте. За гоё харандаа Sky энэ шакл дээрээс гоё позишн. За гэтээ болоог санаа амрахгүй шүү. Яг Starlight-ийн баруун дадлын low ground-аас Zanwan Gaming-ийн айхтар 3 тоглож хөвцөн хിവэрэ байгаа. Тэд зооноос дөнгөж орж ирсэн. Хоёр тал руугаа зэрэг анхаарлаа хандуулсан байна Godlike Stalwart. With Star Wars and Bacon Time looking, how did Zanwan Gaming get this far? The resilience. Wow. За 5 flags-ийн Smoke сагаал дэше гадар Laser Leo жоо Solko-ийн net. Гой Solko-ийн Sky net ямар гоё орсон бэ? Энэстэй мэдрэмжтэй net орсон шүү. Evas Laser босоод ирсэн. Босоод лүү зурдлаас нь спray өгөөд knockdown хийчихсэн. Лүүц өөрөө нэтэн дүртэн дахиад энэ лүүц дээр ганц net түрээд ирээсэй лээ. Дахиад net очсон. За Evas team-ийг дуусгах гад Evas-аас ганцхан тоглож үзсэн. Sky Solko-ийг дуусгаж kill-дэд авч байгаа юм байна. Godlike Stalwart 9 elimination point-д хүрсэндээ 5 тимийн 11 Фүти скотер явж байгаа баг тамирчид одоо бол байхгүй. Zanwan 5 flags эсвэл байд. Тэ энэ low ground талдаа. Дээшээ high ground руу гарахгүй гэвэл 1.5 болох яг нэ лайв тулга wow my god. Song the catch knockdown очсон. Миний бүр инээд хүрээд байгаа чи нүдэс гоож гад байгаа чи Sky 5 flags Soulless knockdown 5 flags зогсоошгүй 10 киллэнд хүрсэн байд юм байна. Гэхдээ болоог Soulless нокорсон байгаа. Хэрэг Soulless дээр энэ чи revive-ийг орлох юм уу? Zanwan Gaming талаас Soulless руу spray очих хэрэгтэй. Team Inco Zanwan Oversleek дартлаас нь дууссан. Fabian дээр catch knockdown-ыг өгсөн. Fabian дээр knockdown өгчлээ. За Zanwan-ийн 8 киллтэй 5 дугаар байран дээр унсан. 3 тимийн 7 тоглож 5 flags-ийн эсрэг. За Evas-ийн хэрвээ лапаар Godlike Stalwart-ын гай болохгүй байж чадах юм бол энэ чинь Godlike Stalwart-ын cheeky гэдэг нөхцөл байдал үүсчээд байгаа шүү. 5 flags-ийн айтайхан байгаараа дуракота. Ёй, зүрх сэтгэл бүр ингээд зүрх бүр лүк гэдэг ингээд хамаар гарах нэ. Ямар амар юу вэ? Тогтлол вэ энэ одоо. Godlike Stalwart зооны баруун талд баруун жиг үр дээр. За бас гоё байшул гоё шүү. Тэгээд дахиад ч доошоо явах. За гэтээ эндээс доош явах хэрэггүй маань яг энэ хэрвээ мөөгөд авчих юм бол яг энэ хонхорлог бас гарч явах яста 5 flags-аас 5 flags-ын зооны захад талаа blue sand-аар шахуулаад мөөгөн дээр сууж штэ. За багита урагшлан лөөц. Манайхан чимээгүй. Яа. Үнэхээр зүрх сэтгэл бүр зүрхээр ингээд дээшгээ. За эндээс гэтээ одоо би нэг л юм гооч. Evas-ын лапаар 5 flags-ын тоглож ч нэт молоо шидэд ч юм уу эсвэл босож нэг спрей өгöd нэг ч ихсэн хамаагүй тоглож илнэт хийгээд өгөх хэрэгтэй байна. Сооло үтсэн тоглож өөрийг үүсэн. За нүдэн дээр Soulless гарч ирсэн шүү дээ. Гэтээ өөрөө дуусгавчлаа. За 3-3 тэгвэл 5 flags-ийн Godlike Stalwart Манайхан чимээгүй зооны гатан талд нэг тоглож чинь үлдсэн үү? Энийг чиг болох нь штэ залуусаа. Энийг л хүлээж аа. Лүүцээр топ гэдэг дайрчлаа. Sky сунглаад өгөөч. Сунглаад авсан. За адилхан лүүцийг дуусгаад өгсөн. Яадаг гинвэ 5 flags-ын чинь ээ. За гоё position дээр ирсэн штэ. Pikaгийн байрлал мэл супер штэ. Soulless catch 2 эсрэг 2 дуэл. Soulless гэтээ уугуулан тоглож байна. Манайхан харж байгаа catch руу ахаад нэт молог явуулна. Молог явуулна шиднэ. Гойшоо яа. Чимээг 12 total point-тай. Яа, ингэж нокоч болохгүй. Молонд catch өөрөө нокроч кит орж амжихгүй knockdown болооч catch. Oh my god. За гой ноколцсон. Godlike Stalwart чигийцэн. Яа, oh my gosh. Яа! Зүрхний хим бүр үнэхээр амар байна. Oh, that's swing out. He swung right behind his teammate and caught the stray bullets. Яа, зүрх бүр салган шүү. So clutch there.
surviving the mall. Яа, манайх реакшн давлгаалаад өгөөрэй. Реакшн дараад өгөөрэй. Ямар гоё тоглолтыг би түүхэ харсан бэ. Like Star Wars with the big chicken that they need. За би амар муухай орилж би. Танаас цочтол нь муухай орилсан бол ястаа sorry зэ. За одоо манай тэр сенатор ярьж байгаа яриаг ямар амар зурлах гарадна. 1.5 сая болгосон лайв туулгаад маш их баярлалаа. 1.5 сая төгрөг амлсан donation тун утгаа орж их байхаа гэж найдаж байна. Готлаг стал ордохын итгэл найдар хизээж тэд алдаагүй юм алдахчгүй бах. Би болол үнэндээ энэ 4 өдрийн 24 матч 24 дахь матчийг дуусна тусал би готлаг стал ордод итгэсэн хэвээр байх болно гэдэг би цаг мөч болгон хэлж байгаа. Alpha 7 drops down a little bit for sure. But man, John, these games. Цочсон шүү хаагааг нь харин тийм уучлаарай. Өөр юм тойрлцлаа. Готлаг сталарт 14790 метрийн travel distance хийсэн. Кэч босчээд бас амар нокки өгчлээ шүү дээ. Кэч өөрөө молотовонд нокроос гэж ямар хүсвэ би. Гэхдээ сая кэчийг үлтээгээ цаатлын талаач респе өгөөд дуусгасан. Лайв тулгаа 1.5 окей гэсэн байгаа тун утгагүй манай энэ үзэгч даасанд 1.5 сая төгрөг шүтэлж энэ 1.5 сая төгрөг сайн үсийн аянд зарцуулагдж байгааг хэлэхэд үнгээд би сэтгэл дүүрэн таатай байна. За энийг л бид бүхэн одоо дахиад харъя. Аимштай багитай явсан лөөцийг суглаад өгөөч гэж хэлсэн лөөц улаан байсан. Моолонд нохчилсан гэхдээ цаатлын тоглогч респе өгсөн. Яа тэр экшн ширээврээ зогсож байгааг харж байгаа штэ. За эднэр амар нерв зүйж харж байна. Эдний нервийг та нараас хайрсан уу? 29 top point-ыг энэ хүн Master Scott-ыг сталортын цуглуулсан 14 elimination point-ийг тэд хийсэн. Five Flags-ийн 25 point-ыг авсан байдаг нь шүү. Dan1 Gaming 14 point-тайгаар дуусгасан бол Vampire Sport 8. За Navi буюу HVP 5 point-тайгаар дууссан бол Nova Nick-ийн энэ хүн Mafia-г дуусгасан. When it comes to our overall rankings, I mean, phenomenal performance out of God. Нүгөө судлаад байсан чи инээ гэж ийм үед орлох ёстой гэсэн маань захирал. Гурлаа орсон л гэж байна. Сталерс бас United Game гахалтай мундаг залуу юм аа л гэж байна. Top performers Godlag Stalart top бичигдэж байна. Dan1 Game Fabian артлаас Godlag Stalart-ын тамирчин Pika бичигдэж байна. Five Flags-ийн Lutz мөн адил бичигдэж байна. Against Fireflux and being able to win that game, that's going to be massive for them. And as John was saying, I'm pretty sure that's going to put them actually in top 3. You see lots. Хүрдэж гоё шүү залаад гисэн байна. If we were to end it, за Fireflux-та 2-2 дүгэл хийж байгаа яг энэ мөчөд за топ нокроод багийн дайруулах мөчөд бол үнэхээр нэрээ энэ оюун санаа бүр ястаа жинхэнэ догтлж хүцээгүүрээ догтлоо да. Тэнэшний данс дуурдаггүй л гэнэ. Ирхүү хэлсэндээ эмэрт мэр хараасан да. Тэр залуу утахгүй тэнэшний явуулна би итгэж байна. Өнөөдөр ийм зүйлээр ийм комментэн дээр тоглоом хийдэг хүн гэж байх асгүй байхчгүй бах. But you know, God likes to work. Fireflux, these squads have really been feeling good. Great games here towards the end. And at the same time, you know, personally too, we always talk about яа ямар амар өрлөг хүүхдээс хүртэл гинэ бочлоо байна. Зас сайн вададада гэсэн байна. I'm gonna be calling out Spec at this point, okay? Spec, where are you at? This PMGC bro. Нэрэ хүмүүсийг нэрэ баг тамирчны нэрэ чимээг болтлон чек хийсэн Godlag Stalart-ын сая бол. That's the player I really want to see step up here for the Stalart гэсэн ямар байсан өрөө авсан шүү хаа гэнэ. Хатанбаатар гал гэсэн байна. Дахиад 2 чек иднэ гэсэн мажагаар сайхан анх хоёр. За ингээд хоёрхан мафийн тулаан үлдсэн. Мирамар мафийн тулаан эхлэн тонгодохгүй. Олонч судалгаа хийсэн шүү дээ. Янзаар л үлдсэн үр дүн ийм л байна гэсэн байна. Өгтлөө орлоо гэсэн байна. Зал сайн соём.
disfrutar el juego. Би бас гинэ. За альва залуу минь бардам ам шалдангуй биш үстэй гэсэн мэт. За манайхан одоо нөгөө лайв тулгааг меншндэд хэлсэн. 1 миллион хайчваа гэнэ пүүжээ. Зүрх минь хэдэн секунд зогсчваа гэсэн байна. Заяа баярж байгаа л бүр нэг чек идэх гээд байсан юм аа угаасаа л гэж энэ худлаа хэлэхгүй байгаа шүү брог нэ. Хизээч чамайг би худлаа хэлж гин гэж хэлээг байгаа шүү. Лайв тулгаа тун утахгүй донэ шалаар дуураад 1.5 сая төгрөг ороод ирнэ гэдэг итгэлтэй байна. Уурч тасдаж байна уу гэсэн маань ган тулга самбуу. Тийм ээ тэд уурч тасдаж байна. Were created in collaboration with professional esports players, as well as you can play PUBG Mobile in 90 hertz with Xperia streams, multiple cooling devices, multiple ports, and intensive gaming and streaming. Also, нэр хүн за дуурхийг сонсъё гэж тун утахгүй дуурна гэд би ч гэсэн итгэлтэй байна. Намайг үзэж байгаа бүх хүн итгэлтэй байгаа. It's coming. I'm ready for it. Let's see the changes. За, Godlag сталаар 164 поинттай overall ranking 3 дугаар байрлал орж ирсэн. Тэд Navigas ердөө 3 поинтны зөрүүтэй буюу Vampire Sport 3хан онооны зөрүүтэй байна. Тэднэрт нэгдүгээр байраа судлалга. Үнэхээр гайхамшигтай гоё ялаа гэсэн нэрдээ ирэх. Хай манайхан би ирлээ гэсэн байна. Сайн уу? I mean, all of these teams are in contention. I would even say Nova can definitely turn. 1.5 сая болгосон юм а бэтлээд. Stellar Top 8x mini-тэй байхад гал юм аа гэсэн байна. Угаасаа Top-ийн mini 8x single tap-ыг би хүртэл амьдрал дээр мэдэрсэн юм баггүй. Жох оройтсон боловчлаараа нэ зүгээр дээ. Stellar-ыг хизээд дэмждэгэ гэсэн байна. Захирал. Okay, you know what I'm getting out of this? Одоо нэг асуудалгаа өгсөн байна. Би нэг удаа класс дарж хагаад яг ногийн дээдлийн нөгөө хайграунд дээр гараад яг уулын завсар наадлынхаа нэгэд нэг юм хонхорхоод ингээд доошоогоо цэнгэр байшин руу ингээд буудчихсэн чаа. Яг стайлартынх нь явж байгаа байхгүй топ акшн тэр явжсэн. Тэгээд би топоос нэг ёо аимшигтай сингл тайп авч нокорч ижилээ. Тэгэл би тэд угаасаа дуусна л та. Ноклоод шууд стайлартынхаа шахаад ирсэн. Бараг стайлартынхын төгсөндөө баярлалаа та биш ээ. Саний чиг үнэндээ сэргээлээ гэсэн байна. Godlag Stalwart Chicken on fire YouTube 31 хүн байна. Тэлээ хурах шиг л байна гинэ. За top Miramar performance бид нар тагдаж байна. Alpha 7 Nova Navi Vampire Sport-ийн Miramar map дээр автаглын шүү. Мөнхөц coach сайн ажиллаж байна даа гэсэн байна мэдээж. Тэгээ сая тоглолт дуусны дараа ч гэсэн сенатор цаанаас нь багийнхантайгаа ингээд гоё юм ярьж байгаа сте. Ердөө энэ штэ энэ лахгүй тэгэхэртэй асан гэртэй асан гэж байгаа хэл та. Зарим хүмүүс өөртөө donation авдаг буга сайн үсэн энэ зориулж байгаад үнэхээр мундаг сэтгэл зөрчтэй ямаа улам амжилт гаргаараа мөн зүг гэсэн маа жагаал сайхан толгой маш баярлаа. Урам зориг өгч ийм гоё комент үлдээж байгаад өөрт чинь маш их талархаж байна. Би хэлээгүй юу сенаторд би одсон юм байгаа гэж ин жаглан эдлийн асуумжийн газар таньдж байгаа Ахмад Настан буурлаг таны явсан donation очих болно. Тэглгүй авах вэ. Тэгээд энэ ахмадын асуумжийн газрыг яагаад зорих болсон? Яагаад тэнд donation ханддаг цуглуулгыг болсон бэ гэвэл энэ ахмадын газар улсаас ямар нэгэн татаас төлбөр санхүүжилт авахгүй энэ асуумжийн газрыг зүгээр л жирийн нэг малчин авахч хоёр өөртөө санаачлагаар нээгээд энэ тэн гудамжинд хаягдсан эцэг үр хүүхдүүдтэй хаягдсан хинч тоохоо болсон юм хүмүүсийг асарч халамжлаж тойглож хооллож унтлаж асардаг юм байна лээ. Тэгээд энэ хүү мэдээ болол эгүүр цэгм дээр анх нөгөө ярьслах нь бичмэлээр тавигдаад би анх уншичаад дотроо яана ямар хэцүү юм бэ гэж бодсон байсан. Тун удалгүй эгүүр цэгмэн дээр видео тавигдсан байсан. Энэ видеог бол манай хүмүүс ер нь монголчууд нэлээд их үзсэн байх хэвээр. Бро 4 минут гэж байна банк гинэ. Баярлаа бро. Вау. Мундаг юм амжилт гэсэн маань баярлаа. YouTube-оор үзэхээр ком уншдаггүй юм а. Тэгээл Facebook гинэ. Алч хэдэж байна дүүнэр минь миний орны толгойч одоо бол эвдэрч эхэлж байгаа. Толгойгоо эвдэл огшоож байгаа.
Сталартын дүүнэртээ баярлалаа гэсэн манд баярхайн хоёр. Мундаг байна залуу минь. За лайв тулгаад алга ташаад хэдүүлээ баярлснаа илэрхийлээд зүрхээр давлгааж лайв тулгаад зөвхөн зүрхээр давлгааж реакшн үлдээцгээе. Лайв тулгааг меншн хийж манайхан бас урмын үг гэлгээж магт хэрэгтэй хаа гэж бодож байна. Grand Final IC Stallard 2-ыг хараад Мөнзүгөө official caster болохыг харчвал өөр хүсэх юм алгадаа гэсэн маань муухайц маш гоё. Ямар гоё юм бэ? Ямар гоё ирүүлийн бэлгтэй комент вэ? Йой би үнэхээр ацтайхгүй юм да нэрээ. Пика бас хараарай. Тамирчны карьер дуусаад маш чадварлаг коуч гарч ирнэ гэж би итгэлтэй байна. Тэлгүй байхав Пика бол Godlike Stallard-ын зүрхэн гэж би бодож байна. За энэ тасалтгүй явагдаж байгаа реакшн болол лайв тулгаад зориулсан реакшн явж байгаа шүү. It's still anyone's chance to get into the top 3 for that front page. Яа саяны би Wrangle Mafia-ийн төгсгөлтэй өөрөөр реакшн бодсон. Хэрвээ би камера өгсөн байсан бол одоо ямар тэний агж байгаа л бодсон ч юм бүр би өөрөө сандал дээр ойрлж босч ирээд Нэмж чаруу реакшн хүрүүл үсээ хуслаа шүү гинэ Vonox Gaming. Heading into the second to last game of the day. We're back on Miramar. Plane path couldn't be any nicer for everybody. So far, almost every single game in Miramar we've had a circle start up, drop off, spot, Сэтгэл зүрхэнд бэлгсэн сайхан бүсгүйд амжилттай 50,000 төгрөгийн донешн хандив орж ирсэн. 50,000 төгрөгийн хандив илгээсэн танд маш их баярлалаа. Хин 50,000 төгрөгийн донешн илгээсэн бэ? Комментэнд нэрээ үлдээгээрэй. Үнзэн ямаа зүнхээр найс байлаа. Үүнэн саакнэ баярлалаа оч хоёраа. Сэтгэл зүрхэнд бэлгсэн сайхан бүсгүйд амжилттай жаахан сайхан тулаагаас 50k донешн орж ирсэн байна. Таны илгээсэн донешн Баян зүрхтүргийн тавчаанд байрлах ахмад настай буурлуудын асрамжийн газар сайхан сэтгэлийн ханиг тусламж болон очих болно маш баяртай байна. Цаадаа баярлаа. Лайв тулгаа ёо гэсэн маань яасан бэ бро? За Miramar Mafia-ийн чиглэл онгоцны чиглэл Лосхигоос цоцоор ахмад чиглэлтэй онгоцны эслэг үйлдэгдсэн. За хамгийн сүүлээс 2 дахь map өнөөдрийн 17 дахь map-ын талааныг бид бүхэн хүлээж авч үзэх гэж байна. Plays on the Center Lock Copyright High Ground Center-тэй татсан. За ер нь бол баг тамирчид 50-50%-аар хуваагдсан болоодаа л гэж би харж байна. Plays on the дотор татаас нэлээд олон баг бууч шиг боллоо. We saw a little bit more of a left-leaning circle before on this northwest side, but it was centered towards Crater Fields, right? So it is, as you say, a lot more dramatically leaning towards La Cobraria for HVVP. This is good news for them. I mean, well, to be fair, yeah. One Gaming. Good news for them. Every time they've got in the circle. Би сая бас нөгөө Stallard-ын Wrangle Mafia тэр нөгөө low ground-н дээрээс энэ Танваны 3 толож Godlike Stallard-аар үргэлж харж байгаа шүү дээ. Энэ гуравт бас маш их санаа зовж байсан шүү. Stallard-ын баруун талаас нь гэсэн чинь харин энэ хитман дуусаж Godlike-ийн баруун dash rotation бас ямар гоё rotation болсон бэ те. Мөрлийн тамирчид болол зооныг ингэж уншиж ингэж rotation хийж явдаг байх л та тэгээд доо. From this angle and we're coming in from the edge, we can isolate a 4v4. We've practiced this push multiple times before, and once we take this spot over, we have our options for the next circle ship wherever it might go. Whereas if you get the circle 4 минут гээд байхын орхоо банклуу гинэ топ 3 хадгалах хэрэгтэй байна гэсэн маань гандалга одоо бас 1.5 шүү гэсэн байна. Лайв тулгаая. За тэгэж мэгэж та нэрээ жаган сайхан тулгаад маш баярлалаа. Манай модератор шууд реплай хийгээд талгарсан сэтгэлээ явуулаад байгаа шүү. It should be, right? Should be being the crucial part of that sentence. I mean, normally the general set play from La Cobraria, even on northwestern circles, is send one player down south to the hills that sort of overlook the surrounding area. But even that right now, it's a little deep cut in the circle. How far north of the circle? They will be playing on both sides of the circle, having a lot of teams to back up. And there definitely will be teams moving around.
Одоо rank 1 рүү орох урьдчилгааг инх хоёроос гээд 20,000 төгрөгийн донаш ханд орж ирсэн инх хоёроо баярлаа. Яа, дахин донаш шилгээж байгаа инх хоёрт маш баярлалаа шүү. Rank 1 рүү орохын төлөө гадаг стал ортынхан. The circle might shift north, and if we're there first, we're gonna get it. And I May don't even see one HVVP person overflow with going happiness. further up Our north guys are to try and great. clear We out need the to be backfills this time around, 'cause that united area on of the this. map, Thank you all there's no from the strong bottom of positions or my strong heart. I sidelines, wish everyone especially happiness. full Please try to eat sister gэнэ. It's almost all Alpha 7. Fluke having a little bit of a Би одоо go at тоглолтойгоо каст нээж байгаа чиний комментиг бас translate хийж орчуулах юм уу? Even day one, Imperium was saying it. Miramar. Сайн үсэд зориулж байгаа болохоор Stallard вин чекэнд нар хийж байгаа баха. Бүх юм цаанаасаа л буянтай байдаг шүү дээ гэсэн мань очир маш баярлалаа. Амжилт чадна манайхан гэсэн мань дорж хотоо готов. Тасалдгүй reaction хүмүүс илгээж байгаа хүмүүстээ маш баярлаж байна. They could rotate in from the northeastern side, like straight cut in, figure out wherever they want to go. You see the Knights doing a very early rotation, sub 5 minutes. I think the Knights are starting to realize they've been really lacking on their rotations. I mean, if you think about it, they get Pachinki and Picado. That means they have За Pittsburgh Knights-ийн USG donate-аас шил дараал rotation хийгээд явчлаа да. multiple times over. But they're in last place. So I think Өнөөдрийн тоглолт гэдэг бол баг тамирчтай 24 map-аас тулаан хийх ёстойгоос 18 map-ын тулааныг өнөөдөртөө ингэж хийгээд дуусж байгаа гэдэг утгаараа энэ overall rank ингэж дээшлэж байраас хэлгэнэ гэдэг бол маш гайхалтай үрдэн маргаашин 6 map бол өнөөдөр хэмхэн зурд явагдаад дуусчдаг. Маргаашин 6 map-ын гол тулаан, гол өрсөлдөй хаана өрнөдөг вэ гэвэл 9, 10, 11, 12 дээр байгаа 13 дээр байгаа баг тамирчдын хооронд өрнөдөг юм аа. Green Group-ийн тоглолт яг энэ мэтлэн явж исэн. 11 дээр орохын төлөө тэд дэлхийн аваргаас энэ хүрэл гэртээ харахгүй төлөө маш ширүүн тулааныг хийдэг юм байна лээ. Pretty much only, I would say, maybe like 120 degrees in front of you that you're going to be worried about players being in, and that is a really easy cone to manage. Vampire өнөөдөр бас сайн дэвшилж сайн үс шүү дээ. Би хөрүүлж байна шүү дээ. Одоо болтол тоглоод байх юм аа л гэсэн мань бүстэй 3 удаагийн авраг болсон багийг энэ кастад одоо л мэдэрч байгаа хаа л гэсэн мань захирал мэдээж. Яд спортын тамирчдын rotation La Bandita-гаас үргэлжилсэн. Because of all the high hill positions that control so many sides. Утгагүй орноо гэсэн мань лайв тулгаа маш баярлалаа бро. Энэ сайхан сэтгэл чинь үнэхээр маш их талархаж байна. Nova Order за Team Inco-гийн байсан position руу шахаж очиад буцаал Nova-гийн хаарчаа татлаа. Team Inco бол position дээр Person аялтгээд уртлаас нь спэйг тодорсон. Энэ сар битүү огшил талах нэ. PMGC, FIFA гэл гой амжилт каст бол nice мөнзөө хүсэн байна. Оргил цаг жанчуу маш баярлаа. Очроо хаа өрөөм дэргий. Манайхан зүрх лайк дараад баялдаа гэсэн маань очроо маш баярлаа. Those edge teams to shine. HVVP might come into conflict with Alpha 7 as Alpha 7 leave that Torre Hamada position and move north through that oasis on the north side. We have Damwon Gaming on the southwestern side. We have 3 teams on the southwest. Damwon Gaming and Damwon Gaming. Looks like these 3 152 гэдэг чинь за Godlike Stallard-аас 12 point-ийн зөрүүтэй байгаа гэж тооцох нь байна. Meanwhile, in the center of zone, Star Wars Esports controlling one of the mountaintops that I was talking about, holding a nice Гойшо брогод 20k donation орж ирсэн. 20k donation орж ирсэн. Илгээс хүн комментэн дээр нэрээ үлдээгээрээ таны илгээс нь donation жаргалан эдлийн асамжийн газар амьдарч байгаа Ахмад Настан буурлуудад сайн санааны сайхан сэтгэлийн илэрхийлэл болж тусламж дэмжлэг болон очих болно. Just to the west of Al-Azhar, south of Cruz de Valle. Udo Alliance. За ингээд эхний заны плюсны шахаад дуусахад 20 секундын хугацаа үлдэж байна. Тим яалынхан зоонтойгоо уралдаад rotation үргэлжлүүлээд хийгээд явсан. Бадам ханд батгүй хай гэсэн мань хай пүги хай өрөөм дөргий. 11th place currently sits at 98, so they're 26 points behind now, and it will be difficult to close that gap when you're performing at this sort of a level. It is still very much within that catapult range, which is what I was talking about. Oh, hang on a minute. What have you spotted? Дэлхийн аргын тэнцээний урилгаар кастикийн төлөө кастер мөн зөв байс шүү гэсэн манд баярлалаа бэмцрээ мөн баярлалаа. За
Ахта болон ахынхаа найзарт маш баярлалаа. 20 код donation хэлгээсэн байна. Маш баярлалаа. Үргэлж дэмжлэгт баярлалаа шүү. Та гурвын ажлаас өндрөөс өндөр амжилтыг хүсье. Чулнаахаа мөнгөө ага. Ахта хайртай шүү. USG Donate back on time. За зэрэгэлдээ rotation зэрэгцээд ороод ирсэн. За Dotly campaign-ыг back on time-тай USG Donate булаалтгаар шийдсэн. За camp-ийн 2 цагаар салаад явсан 2 баг тамирчид. Атан Баатар гоё кастер шүү гэсэн байна. Гиснээс нэрэ манайхан FIFA World Cup ямар баг дэмжиж байна? Энэ жил бараг Аргентины жил болох байхаа гэж бодож байна. Үнэхээр чанга бурлаханд орж ирсэн байгаа гэсэн байна. Яа дуустгүй 4 минут юм а дууссан банкнаас гарахгүй байх юм болов уу гинэ. За асуудлаа тэгээ шийдчихнэ сте лайв талгаа. Хүлэмж би ер нь нэрээ үздэг шүү дээ. Би сагс жоохон сонирхно. Skylight Gaming хамжид USG Donate мөргөөд аваад ирсэн. За Skylight-ийн инфо авсан. Ийм манэдэг атгсан байгаа. За Powering All Hajig Yal Repo Boy rotation дээрсэн суугтад авсан. First Blood-ийг Yal Repo Boy багтаа авчиж байна. If they can utilize that, it looks like 1 million going to be playing on the eastern side, potentially going to be coming into conflict with Damon around. Дэлхийн кастыг нүцгэн сан гэсэн маань хууд on the north side of the Coplaria. Alpha 7 going to crunch in from that eastern side. This is going Novitix back on time ISIS дээр rotation-ээс бас суугтад авсан байгаа. TX ISIS-ийг дуусгах гэж эндээс хэрэгтэй гэсэн спэ үргэлжлүүлнэ. able to spot it. They are in the shadow of I think another smaller stack now. Ice explosion damage дуусгаж HV PUBG хуучин Navi багта эхний kill point-ыг авчирсан. За back on time яг хамар доор нь low ground дээрээс явж байгаа юм байна да. Definitely have the advantage here. Дахин норма хийлээ гэсэн маань бимцэрээ маш баярлаа. 6th place overall. They will lose another player out of Bacon style. Onside knockdown make гэсэн Bacon time-ийн хоёр талчааны хүн Navi алдаж байна. All right. Yeah. Okay. Well, Bacon time down to 2 and I think they're going to have to eject out of there. They luckily don't have any teams on their backside so they can retreat. HV taxi. So Bacon time will survive for at least. Ийхүү Bacon time-аас хоёр талчийг eliminate хийж авсан. Bacon time-ийн ийхүү дуу талч тоглолтыг цаашруулах хэрэгтэй болсон. Team Power нэг талч алдсан байна. Plays in the center La Cabrera центртээ татсан. Яг одоо If it was Northwest, I would be it. За 32-аас миний хүү donation хийх хэлээс ингээд 50,000 donation орж ирсэн байна. Яах нь вэ, bro? Ял Repo Boy дээр яваас laser knockdown-ыг өгцөн. За Ялын тамирч Repo Boy дуусгаж яа team Ялынхан хоёр хүний бүрэлдэхүүнтэй сүүл нэг хүнийг eliminate хийж авч байгаа юм байна. Яваас team ихний kill point орж байна. 32-аа яах нь вэ? I think everyone is more familiar with this area of the zone for sure. Not quite common, but it does happen. Some very strong compounds left in play that is still open. John 151 powering aces the knockdown-ыг өгсөн aces-ийг дуусгаж team power-ийн ёстой жигнэсээ дуу талаачтай үлдэж байна. 32-аа сайхан сэтгэл чинь маш их талархаж штэ. Чи өнөөлө надтай ирж уулзаад маш олон тооны шив шинхэн хайцас авд баглаа боолтойгоо маш олон тооны хувцсыг надад авчирч өгсөн шүү дээ. Дахиад 50,000 donation шилгээж энэ сайхан сэтгэлийг чинь би одоо яана гэх вэ? Хамгийн гол нь хүүд нь ирүүлэх сайн сайхныг би хүсэж өрөмөр байна. Fireflux Cops дээр knockdown ирэхээ чаглаад USG Donate уртлын campaign-аас инхүү Fireflux Pittsburgh Knights руу SP өгөөд эхэлсэн. 16 тимийн 59 тоглолтын тулаан цааш өрнөж байгаа. За 3 цагааны Blue Sun шахагдаад эхэлсэн байна. 1 минут 30 секунд нараад үргэлж татахад бэлэн болно. Diametrically the opposite side of the circle in a little bit of a corner that's kind of cut off with the road here, Zute. Yeah. Quite some interesting. 1 million sync за team power-ийн уртлын warehouse-н дээр noise cancel-тай байгаа юм байна. County D7-аар үлдсэн team power-ас Completely separated from the rest of the squad. I doubt it's intentional. They're playing a 1-1-1 split. But each player had a different 1-2-1. Each player, each section at a different compound. So they might actually Fireflux за Bacon time-ны баруун талаар position-ыг эзлээд орж ирж байгаа юм байна.
Одоо болол 40 секундаар энэ блузны татаа явагдаж дуусгаад баг тамирчдын үдээс нэлээд ширүүсэндээ. За энэ 5 Flux-ийн баруун тал team Inco. Навыг татаж Tix дээр гимгүй ахтан laser by nice cancel байсан татаж HVVP-ийн нэг татаж дуусгаад авсан. Энэ бол сайн мэдээ. Энэ бол үнэхээр сайн мэдээ шүү. Rightly so. Мөхөснэ юу гэнэ. Сталартаас хүн өхүүлмээргүй байгаа бол өхөр мал сэтэрлэж буян заяага даадгаараа Сена ах ирхээ эргүүлээд аманда ном уншаад сууж байгаа хуралдан даган байсан сэтгэлийн дэм болоораа гинэ. Яа, үнэн жакер чадж байгаа шүү. Тиминко бол place-ны центр дээр байгаа. La Cabrera баруун талын high ground бол HVP-ийн high ground байна. Godlike Starlight-ийн action-ы зүг жижигхэн уушлаад очиход зоондоо орчин. Гэхдээ баруун талд нь Vampire Sport-ын орж ирнэ. County 1 million Sync-д ногтоо нүгсэн Sync-ийг дуусгаж kill-дэд авсан. Яг Power Sport-ийн артлын вэр авсандаа Sync-ийг noise cancel-тэй хэвтцэн байсан талч дээ. They pick up a point, but they lose potential point scoring value because they're so much more vulnerable on those eastern flanks. I mean, they get a Согэг нусан за Pittsburgh Knights-ийн шахаад авсан triple knockout авсан Pittsburgh Knights-ийн ганцхан тоглогчтой Lutz дуусгаад авсан. Pittsburgh Knights-ийн 16 дугаар байранд би хамгийн ихэнд tick kill point-тэй тоглолтноос гарч байна. Инх 5 Flux дөрүүлнэшин point-ийг хийж авсан багийн талаачтай revive хийж босгож ирэх нөхцөл байдлыг өөрсдөө бүрдүүлж чадсан. 15 тимийн 53 тоглогч. Eggs, the donuts. Яалаа диклүү Godlike Starlight top дээр ногтоон өгчлөө. За хол байгаасаа холын зан нок гэж найдаа top smoke дотор байгаа Pika Smart хүний аварна. Яали Sport top Godlike Starlight хунж болохгүй. Dan One Gaming 1 million Marshall дээр ногтоон өгсөн Marshall Forest дуусгаж килдсэн. 1 million Venom 2 дахь байшингаас нээдэг атгсан байгаа. Суунгийн зүг нээдэг атгсан. Гэтэ зөрүүлээд Molotov явуулсан. Molland Venom орсон гэтэ амжаад китиг дараа дамжчихл юм шиг байна. Forest-ыг нокдаун хийсэн байна. Venom китиг дараа дамжсан. Maybe might get that confirmation, but Venom might help out with that grenade. Throws it in. It's not. Vampire look at Evas Red Face дээр миний 8x single-тэй бөгж нокдаун хийсэн. За яг энэ Danone Gaming зүүн талын compound дээр Alpha 7 ороод ирсэн байгаа. Danone-ийн 2 kill point-тэй 3 дахь kill-ийг 1 million Venom дээр Fabian-ы нэд амжилтаа орсон байдгийн байна. 3 дахь киллийг хийж авах боломжтой Danone Gaming өөртөө бүрдүүлсэн. Evas Lafar дууссан. Vampire Sound Evas Lafar дуусгаж байна. Vampire Sport-ийн баруун талын high ground руугаа Evas team руу байлаад ирсэн. Laser Spot-ноос blind spell Riven Cloud knockdown өгчнөө. Хоёрхан shot өгөх laser knockdown болно. Smoke blind spell явуулж байгаа. Red Face Macro Boy-ыг дуусгаад авсан. Яалин Olio Macro Boy дуусгаж айлын килж байсан уу? Vampire on the far southeast of this zone, taking shots at Evos. Evos just down to Vampire look at Evas Red Face дээр knockdown өгсөн бас дууссан. За Vampire Sport-ийн 3 дахь kill point-ыг хийж Evas team нэг killтэй 15 дээр дуусгаж байна. Order-ыг ноглоод авсан Alpha 7 Mythic. Nova-гийн order-ыг ноглуулсан да. Power counter order-ыг дуусгахаар хажууд левер авснаас үзэж байгаа гэсэн чинь Frozen counter-ыг knockdown хийгээд авчлаа. Frozen order-ыг инким бол Nova-гийнхан боцоод ирчэндээ. Disaf нэдэг атахад Power Boy руу явуулна. Nova гиндэс Mighty дуусгачих хэрэгтэй. Дуусгачих хэрэгтэй. Jimmy очиж штэ дуус ганц single shot type өгөхгүй байсараа дуусгачих юм шүү дээ. Team Power-ны килтэй 14 дээр дууссан. 13 тимийн 45 тамирчны тулаан цааш өрнө Godlike Stalwart Бүти Squad-аар ямар ч үс хүнээ босгоод байсан. Karela order-ыг дуусгасан. Godlike Stalwart-ийн position бол гоё ингэж харж байгаа. Alpha 7 Mighty өөрчлөлөд Nova-гийн талаачдаар за Infor 6x single type тийшээ damage өгч чинь. За мэдээж Smoker blind shot-ыг л өгч байгаа тоглогч. Donut US plays in the center дээр. even though they don't have the next circle on top of them.
Dan 1-ийн rotation дээрээс суулгах үед Nova-гийн хойтлын compound дээр байгаа. Dan 1 Gaming Team Inco-гийн байгаа position-ыг эзлэхээр шахуу. За мөргөд ороод ирсэн. Dan 1-ийн Inco-д байлдах юм байна. Зөрөгтэй нөө зөрөгтэй. Dan 1-ийн Forest knockdown-ыг өгсөн Nova Paraboy. And they just don't have anywhere to turn away from it. There is no cover from this angle. Paraboy is only going to be blocked off by these smokes. Dan 1 vs Team Inco. За Dan 1-ийн Fabian-ыг цаатлаас Nova Paraboy knockdown өгсөн. Dan 1-ийн double knockout-таас Nova-гийн double knock өгсөн уушаа шахчдаг юм бах та. Зоны гадна талаас Nova, Team Nova Dan 1 Inco дээр мөргөд ороод ирсэн. Энд 3 багийн тулаан болох нэ. Dan 1-ийн 2 багийн дунд сэндвич байрлалд яахааргүй орчлоо. Хинтэйгээ төрүүлж байлдах Nova-гийн хашаад аваад уршаа шахсан. 1 million lazy boy дуусгасанаар инх 1 million-ийн 1 гэлтэй 13 дээр дуусаж 12 тимийн 44 тамирч үлдсэн. За Team Nova Dan 1-ийн атлаас за Jimmy-гийн болсон нэж. Audrey Fabian дээр орсон Fabian-ыг дуусгаж киллдэд авсан. Дахиад Forest дээр Nene Bet цаатлаас нь нэдийг өвчлөө. 2 багийн дунд сэндвич байрлал гэж яг үнэндээ энийг л хэлнэ. Inco Baker дээр knockout өгсөн дэ Jimmy-гийн spray. Team Inco vs Nova голтон Dan 1-ийн сунг байгаа. Сунг өвсөл нараг үзчихийдэг шүү. 2 багийн донд үнэхээр хэцүү ба. HVB MQ Alpha 7 Carilla дээр knockdown өгсөн. MQ-гийн нээдээр унгаж байгаа kill point юм байна. Alpha 7 fighting with HVVP in the meantime over on the side there on the north edge, and Alpha 7 taking a casualty and getting a flush their way. In the meantime, Dan 1 suffering, getting caught in the crunch. Osal wants to put the nades, the smokes, try and keep themselves safe. And Ebete could be under pressure from Team Inco за Team Inco энэ хооронд харин хүмүүсээ бүтэн аваад үлдчихлээ дээ. Osal knockdown-ыг өгсөн. Dan 1 game-ийн дуусандаа Nene Bet дээр Jimmy knockdown өгсөн зүр давуулаад буудалдаг өгөөд Team Inco дээр double knock-ыг Paraboy Jimmy-нэр өгсөн. Dan 1 сун ганцаараа саалаа үлдсэн. Даваад байлцдаг юу шүү. Dan 1-ийн зүгээр даваад цаашаа Team Inco-д Nova байлдад эхэлчих юм байна. Dan 1-ийн сунгийг дуусгасан байдаг юм аа. Dan 1 Gaming 3 килт 12 дээр дуусаж байна. 11-ийн тимийн 39 тоглогчийн тулаан цааш өрнөн. Nova-гийн багаараа 5 elimination point-д өмнө килт хүрсэн. За гэхдээ буцаа double knockout Team Inco-гоос ирсэн. Нээдний double knock орж ирж байгаа. За Nene Bet Paraboy-д knockout өгсөн. Team Inco дуусгаад өгөөч. Team Nova-г дуусгасан байдаг юм. За Nova team 5 килтэй 11-р байран дээр дуусаж Arfan team 35 тоглож үлдсэн. Team Inco эсрэгээр 5 кил буюу Net-ийн кил багаараа хүрч байна. 10 тимийн 35 тамирчин 5 дахь зооны блуусан шахахад 20 секундын хугацаа үлдсэн байна. Godlike Stalart-ийн цаатлан дэдлийн хаяг гандер Vampire Sport-ийн Fluket бид нар тагтаад өнгөрсөн. So close. Absolutely crucial, pivotal fight right there. As I was saying, if they manage to finish out Dan 1 Gaming first and then hit that double knock, за 5 flags-ын Vampire Sport-тэй байлтчаач. Тэр нь ашигтай штэ. 5 flags-ын Luther Bacon time short-ийн цаатлаас knockdown-ыг өгсөн. Godlike Stalart-ийн байрлал гоё байна штэ. Vampire Sport action Yolin Siamel дээр knockdown-ыг өгсөн. Team Inco-тэй Siamel-ийг дуусгаж багийн kill-ийн жаялж байгаа юм шүү. Team Ben Stalart-ийн чигийн kill-ийг жаялжлаа. Godlike Stalart action Revenge Club-ээр эсрэгээр action double knockout-ыг өгсөн үү? Сом дээр гэхдээ эсрэг талаас нь 5 flags-ын гоё дайнтланд гоё нэмэр олж штэ. 5 flags багаараа 5 kill төрж байна. 6 дахь kill нь орсон. Vampire Sport шүвэц ганцаараа соолоо үлдсэн үү? Team байна. Ганцхан соолоо тамирч үлдсэн. Энэ бол гоё мэдээ. Сайн мэдээ. Vampire шүвэцийн цадлаас Яалын Адик Luke ганцаараа соолоо үлдсэн байх та. За, Голиа энэ талтанд байгаа юм байна. Team Яалаас 2 тоглож үлдсэн гэсэн үг. 10 тимийн 31 тоглогчийн тулаан өрнөж байгаа. Бид бүхэн амьсгаад аран Godlike Stalart-ийн тоглолтыг үзэж байна.
HVVP will hold strong in this dominant position. Top Alpha 7 Mighty-тэй нокдауныг өгсөн. Plays on the Yarding Ollie нөхөрсөн байна. Top Mighty-г дуусгаж kill-д авсан Godlike Stalart-ийн 2 kill орсон. Not able to do much anymore even as a 3-man team. Oh, 2-man actually. Plays on the Yarding Ollie дуусгаж байна. За 10 тимээ 29 багийн тулаан team Navig-ийн хажуудалд Alpha 7 ороод ирсэн байгаа. Alpha 7-ны тоглогчид цаатласан Godlike Stalart-ийн дуусгасан Revo болон Mafia нар үлдсэн Alpha 7 5 дугаар position дээр явж байгаа баг тамирчид юм шүү дээ. Эднэр чинь Wait for Alpha 7. Two players standing. HVVP, they've been without Top Dixie for a mini long гоё time, гоё гэж going гоё down to байлгүй ах sneaky уу? 1 million play. They brought them from Top into mini their 6x-тэй single tap явуулж байгаа юм байна. knees. So that fight won't conclude too soon. Одоо зооны захад позишнтэй байгаа Godlike Stalart-ын Mafia дээр Top mini 6x single tap орсон. Айл килэж аялуулахгүй шүү. Matic гэдэг килэж аялуулчлаа. HVVP-ийн килийн аялцдаг шүү. Alpha 7 ticket 10 дээр унаж байна. Sorry, they get the knock but they Ястан дээр жигнээс sorry гэтэл авлаа да. New zone about to play out. Жохон асуудал гараад байна. Ямар байна? Ямар гэсэн хийн гэсэн сэтгэл минь байна штэ гэсэн байна лайв тулгаа. Team-ийн squash дээр Stalart-ын топ дахиад mini 6x-тай single tap-ыг ээж дараалан өгсөн. За Stalart-ийн зүүн тал руу шахаж орно гэх юм бол наалтаа 5 flags юм байна. Баруун тал руу орно гэхээр Team Inco. Team Inco тал руу шахвал арай дээр юм болов гэж би бодлоо доо. Яаж ах юм бол харцгаая. За ороод ирсэн Team Inco нэнэ бетер орж жижигхэн хонгор дотор зоондоо гоё орж ирсэн. Энэ байрлал бас гоё гэж харж исэн би яхахгүй. Good position. Яг үнэ. La Cobraria is this sort of rumbly plateau. Mike дээр Inco squash за flank нь гүйж тоглогч дээр өгчөж чадахгүй байх гэж үдээ squash. Өөрөө зооны цахаас орох юм байна. Squash өөрөө суглах үдээ. Машин бол explosion damage-тэй болчлоо. Godlike Stalart-ийн за артлаас нь нэг тамирчин маань cross нь гүйж байгаад найдаж шүү. Top 5 flags Soul гэдэг нокдаун өгсөн. За Soul top арттаа үлчээд 5 flags руугаа гал нэгэд хэлж байгаа юм байна. Squash Yali-ийн Addict-ийг дууссан Yal team 2 kill point-тэй 9 дуусч 8 дэмий 26 тоглогчтой талааныг бид ястаа чиг амьсгалаар хүлээж үзэж байгаа. USG Donut Skylight game-тэй байдаж US Donut-тэй Nota дээр нокдауныг Skylight-ийн өгсөн. Skylight цахан зооны цахаар USG Donut-тэй байлж зоороо орох хэрэгтэй болчихж байгаа юм байна. Нимадэр яа тэр цаатлаас кицүүнээс спray ороод ирлээ. Мизэ бородра уртлаас нь өвсисэн нокдаун өгсөн. Mafia ба AJ за smoke жагаад хүнээ барьчих гэсэн чи кицүүнээс магнад blind spray яваж нокоо авцсан. За team HVP-г 8 дахь elimination point орчлоо. Skylight-ийн хойно ортлаасаа битүү spin-д яваад орчлоо штэ. 5 flags Godlike Stalart-тэй зэрэгцээд аваад ирж байгаа. Team Inco 7 kill point-тэй HVP Make болон кицүүнэтэй байлж байгаа Team Inco Vitali putting in 8 eliminations too, so their shots aren't just connected. Action Inco squash дээр нэдэ нокдаун өгсөн. Top нэнэ бэтэд дээр spray өгöd ноколцсон. Double code-тойгоо Team Inco. За одоо Godlike Stalart-ыг шахаж штэ. Энэ дээр үнэ асуудал байгаа мó байхгүй үстэй. Team Inco дуусгаад бэлэн болсон байдаг юм аа. 4 kill нь орч байна. Артлаас нь 5 flags catch ювэ. Топик дуусгасан Soul гэдэг дуусгаж байгаа мó. Double knockout авчлаа. За тэр ардаа. Цаатлаас хинээс аваад байгаа юм бэ Godlike Stalart-ын чинь. Sky Team Inco-гийн Soul тоглогчоос гацсан юм байна шүү дээ. Ямар аимштай. Team Inco 7 kill-д 74 унаж араас нь 6 дугаар байран дээр Godlike USG Donut унаж араас нь 5 дугаар байран дээр Godlike Stalart-ийн 6 elimination point-тай унаж байна. Ингээд 4 багт Navi, Vampire Sport, Soda тамирчин 5 flags бүтэн Squadron Bacon time-ийн 2 тоглож үлдсэн. Яа. 5 flags нэг гай алах гэдээс юм аа. Би нэг мэдээдсэн шүү. Атлас гэхдээ топ ямар сандаа ганцаараа үлдсэн 5 flags Soul гэдэг нокгоод наашлах вэ. Plays and make knockdown бол trend HVP-гээс кицүнэ болон Vampire Schweiz за Яста nice cancel-та бутан донд чихнээсээ нэрээ 2 чихээ бүгэлцэн ивдэж байгаа. There's a chance at an insane clutch here. Одоо нэг рүү орно гэж байх уу гэсэн маань цогцоохон I don't know гэдэг тоо.
HVVP Vampire Sport-ын таймерчдын. За дөрөвдөр нь back time онооч 4 киллтэй. 3.8 татварчин тутаан үргэлжлэн. Vampire Wave-ийг дуусгаад өгсөн 2 тимийн 6 татварч. 2 эсрэг 4 full squad эсрэг 5 flags-ын чиг идчих юм бол манайхан ашигтай штэ. HVP унах хэрэгтэй штэ. Гэтэ киллийн тоогоор илүү гарчиж байгаа хаа. Five flags ямар сонин өгзгнөөс хонжгоноос орж идэг баг тамирчд бай тээ. Гайхадах юм. Can he make this one work? The zone 9 will close right towards HVVP, so they have got a little bit of an advantage, but Matic falls. Жаахан хүлээж байгаараа please гэнэ live талаа хүлээж байгаа шүү дээ. Дахиад нэг map-ын талаан байна. Тэгээс санаа заагаарай. Ойлгож байгаа шүү. Кицүнэ. За яаж чадах вэ? Full squad хичнээн сайн баг. Тэд хичнээн авраг байсан ч full squad эсрэг хоёр талаач гэдэг бол үнэхээр хүний илүүтэй хүний дутуутай байд юм аа. За 5 flags чиг идчихлээ. And again, we might see a new player in the top 3. Definitely. 5 flags top 3 шинэ багийг харна гинөө. Death slams were some thunderous death slams down there out on the end. I love this. Lean it back. There's like 5 flags-ын Lutz энэхүү Mafia MVP талж шалгавчраа 413 damage 6 elimination point-тойгоор. All right, we're right back up. Let's head into MVP болсон. That was Miramar turn, eh? Oh. Look at that. Oh man, they got the camera crew in here, they got the coach, they got everyone in there. That was a tremendous win for them. And they did really well in the previous game as well. They got a second place. Энэ хэд үнэндээ баярлаж байна. Зайлуулах гинэ Самиаск яки. Against godlike stalwarts. So 2 really great games in a row for Fireflux. This team looking so strong and coming into form. 30 points on the game. Godlike Stalwart-ын 2 гайхалтай тоглолтыг хийж 5 flags-ыг л артаа оргисон. Гэхдээ 5 flags эргээд буцаагаад сайн тоглолтыг хийжлээ. Гэх ухааны мэрчүүдаа гэж. So they will be able to hold on to those top 3. Not too sure. I think godlike Stalwart did stay. Амар хөгшин гараадаг гинэ. Нэрэ тийм байгаас тээ. Top teams here are slugging it out. Ишмэ хай май хөөрхөн анаа гинэ. Сайн нэг хөөрхөн дүүмэн. Нэг жилийн anniversary дагагч байна штэ. Англи хэлтэй анаа гинэ цогцоохон. Чикидвэл доллар шагнал байгаа мó гинэ. Чикидвэл доллар шагнал байгаа штэ. Бага үстэй чикидвэл юу лээ энэ шагналын задаргаа чи юу лээ доллар байгаа юу. Ямар ч хэсэн чикидэд MVP болоод map болгоны MVP шагналаа аваад явна. Тэгээд overall rank-аараа жишээ нь одоо энэ групп дотроо overall rank-ийн 1-р байран дээр гарч идэх юм бол 90,000 аймагт доллар жишээ нь ингээд халаасантаа хийчнэ. Канад тийм шиг гараад байна штэ айл гэсэн байна. Магаш тоглох гэдэг нь магаш сүүлийн 6 map-ын тоглолтыг энэхүү Green Group-ийн тоглогчд маань хийх болно. Би бүр дотроо бодоод явж ирсэн шүү. Сая яг энэ Godlike Stalwart орж ирэх тэр баруун хайдлын зооноос 5 flags яг зүүн талд параллел барил дээрээс ингэ зооргоо орж байгаа шүү. Тэгэхээр топ бол 5 flags-ын тоглогч Soulka дээр нөхгөөд дахиад revive хийгээд уршилж байгаа. Манайхан болохоор урталтаа team инкотой байлтаад double knockout өгчөөд шахацсан байхад цаатлын тоглож буцаагаад манайх дээр double knockout өгчдөг. Fire Flags 29 total point-ыг авсан бол HVVP 24, Vampire Sport 13, Bacon Time 12, Godlike Stalwart 12 total point-ыг энэ map дээрээс авч чадлаа. Одоо ганцхан Irangel map-ын тулаан үлдсэн байна. Stalwart жоохон тиймэрхүү л байна. Манай IC гайг байгаасаа аль гэсэн мань ирхмээ. Ёо надад 33 хэрэгтэй штэ гэж байна. За 5 flags-ын талж Lutz болон HVB Kitsune нарын head to head би харьцсан үзэл бидэд харагдаж байгаа. Damage нэвд харьцангуй Kitsune хотод 1183 damage маш өндөр damage-ийг үзүүлсэн байх жишээний. За харин net мола задлснараа бол 13 elimination-ийн тоогоороо Lutz бол нэг elimination илүүтэй харагдаж байна. Дундаж оноо сайн байна гэсэн маань зүгээрээ гэсэн IC эзэнс тоолох үлээ гэсэн маань шообагийн 11 сарын 24-ний 19 цагаас та бүхэнтэйгээ IC спортын оролцож байгаа Yellow Group-ийн тоглолтоор уулзах болно.
Заанасаараа ингэн их чинь дөө. Эхний топ 3 нь бол шууд Grand Final руу орно. Ямар нэгэн дараагийн Survival Stage Last Chance авахгүйгээр эхний 3 нь шууд Grand Final-ийн эрхийг авчаа гэсэн хэлээ те аялал зугаалаа байж хэвгүй юу. 4-өөс 11-т орсон баг тамирчид Survival Stage-нд орно. Дахиад шүүгтэн тэндээсээ Last Chance-д орох 16 багтаж чадах хэрэгтэй. 16-д орч чадах юм бол Last Chance-д 12 матчын тулааныг хийгээд топ 4-т орох юм бол тэр топ 4 баг нь цаашаа дэлгэр явуулдаг явна. За ингээм Godlike Crystal ордынхан 176 поинттойгоор 3 дугаар байрыг хадгалсан хивээр байгаа л HVP Vampire Sport-тэй байраас болж 191 поинттай 1-р байран дээр Vampire Sport 2-лоо 180 поинттай болж унлаа. Одоо үндсэндээ Vampire Sport-аас 16 4 поинтын дутуутай бол за харин HVVP-гээс 15 поинтын дутуугаар Godlike Crystal ордынхан 3 дугаар байраа хадгалж байна. Five Flags-ын сайн тоглосон тоглолтынхаа ачаар дөрвөлөө дэшээ дэвшиж гарч ирсэн. Манай хоёр каст гэсэн чинь Five Flags-ыг топ рууд харах нь маань шинэ хүмүүс энтэр гэдээсэн чинь худлаа тооцоолсон байж штэ. Таван матч дараалал нэмэх 10 point, нэг чикен хангалттай сайн байж үдээ оноо авалт гэсэн байна. Одоо 7 тоглолтод дундажлаад байвал стайлаар талнаа гэж байна. 3 ядахтаа хадгалчулч гэж байна. Хадгалчих واخа. 50 оног 15 оноо болтол ойртуулаа гоё ондаа гэсэн маань хүрлэтэр. There was no hope and they just completely shut me up. They have been chipping away at those points all day. Тэгээд ерөнхийдөө ингээд бас харахаар өдөрт болж байгаа 6 мапын тоглолтын дээр ерөнхийдөө дабл болон трипл чек хийсэн байгаад тун цөөхөн байгаа шүү. Ер нь бол map болгон дээр өөр баг тамирчаад тэр байтгаа бүр одоо нэг ойрол рангийн сүүлээр явж байгаа, дундтаас явж байгаа, дээгүүр явж байгаа баг тамирчтай аль нь чолчиг идчих боломжтой бид бүхэн энэ 6 map дээр үзүүлэлтнээс тодорхой харчин. За ингээд Erangel map-ийн top performance-ыг харахад шүү дээ, тэ. Godlike Crystal Ward-ын 1-р байран дээр Erangel map дээр хамгийн сайн тоглолтыг хийдэг. Bacon Time 57 поинттайгаар 2 дээр, Dan Von Gaming 39 поинттай 3 дээр, Five Flags 37 поинттай 4 дээр гэсэн ийхүү перформер бид нар хагдаж байна. Тэгэхээр эндээс харах юм бол энэ хоёр ангал map дахиад Godlike Crystal ордох болчих боломжтой гэж. Би хүүрл гэж уушаад байгаа юм да гинэ. Би тэгээд бүр HVP гэж хэлхийе салхураад манай дүүар намайг сан Navi гэдээ дуудаж байгаа анаа гингүүт нэр амарч юм уу гэж бодлоо. Стат артын өнөөдөр харин сайн байна л гэсэн байна. Огшоож байна гэсэн байна. Ер нь бол манай үзэгчдээс зарим нэг нь яриад байсан шүү дээ. Хилээд байсан. Манайхан болвол нэг юм туршиж байгаа, цаадал чинь бодол байгаа, болоогүй гэсэн иймэрхүү комментүүдийг өчигдөр уржидрийн мафууд дээр бас үлдээжсэний бас зөв юм болов гэж би бас одоо бодож байна. Тоглолтын дундор битгий чикен гэрээ цагаан хилэн болох вэ гэсэн байна. Navi чинь жоохон судалмаар байна гинэ. Navi энэ жил бас team хэл байна да тэ гэсэн байна. Those two teams have been fighting back and forth in Inco Gaming, making a big push. Glitter finally passing them and then making time. За бигээс нэг найларч ирээ манайхан хамтаа байцгааж агаарэ. Хамгийн сүүлийн map явагдах гэж байна. Which was they did good at the beginning of the day and then they just kind of fell off right up until this point. I like the bacon pick. I do. I think that they need to pick it up, even if it's just for the momentum heading into tomorrow. I think that would be huge for Bacon. I mean, I agree on Inco. I have them on my list as well. But Fireflux, after that performance and where they are when it comes to relation top 3, that's the squad I'm definitely keeping my eyes on. They're on a serious war path right now. And then Godlike Stalwart. I mean, there's a lot going on in our top 7 right now. So I'm excited to pay attention to it. Yeah, they basically just like point sponged everything up there on that first page. I mean, because they're so close to knit together. I mean, a chicken dinner right now and one of those teams can really just take that lead. But Nova needs it if they want to be in the show. So let's see if they can get it as we got the final match here for day number 2. Let's take it on over to the casters for the last time today. We are getting right back into the action with more Erangel. That was a absolute slobber knocker of a finish for Miramar. Crazy sort of area as well. Those rotations getting into it. What a hard shift up to the north, and teams were put to the test, and it was the top teams that shone through. Yeah, so it just goes to show, regardless of where the circle is, no matter how crazy it is, the top most experienced teams
will have the know-how to make it work. And it's not even the fact that they like have played that area of the map a lot. It's just they resort back to the fundamentals, right? And they take the info in as the game goes on, and they stick to the fundamentals and execute it cleanly, and they will make it to the very end. And that is exactly what we saw. Like you said, the top teams making it to the very end there. What a way to finish that game as well. I mean, HVVP do reclaim their place at the top of the table. So only one game off the top spot so far for them. I think since they took it originally, I think it was towards the end of the first day where they came towards the top of those tables for HVVP, and since then they haven't let it slip except for against Vampire, and even then it was only on a tiebreaker. So arguably they've always been at the top of the tables, right? They've always been in a first place with those tiebreakers deciding. It's good for them to be back up there, but we have seen that they can bleed. Yes. Losing that top spot for just a game, but they're back once again. And, you know, as consistent as HVVP is, the teams right below them showing consistency as well to potentially keep knocking at the doors of that first place position. So HVVP need to be consistent, or continue to be consistent, but also maybe even potentially have to try and step up their game a little bit to knock some teams back down and remain in a more comfortable, safe position. Beat them back, control the garden, the weeds are getting out of it. Yeah. We need to make sure that those creepers aren't going to get on up the tables. Well, easier said than done, I suppose. 11 points of a lead right now. To close out day 3, it would be good to see that 20-point buffer on За ингээд хамгийн сүүлийн map Irangel map-ийн онгоц ниссэн Star Bros Sosnoko military base чиглэлтэй онгоцсож өнгөрөх нь байна. He's always said, I'll see you tomorrow. So that's what they're going to be looking to do. Yeah. Also, the other reason why they want a little bit of a buffer is that there's a small chance, right? Star Bros Sosnoko military чиглэлийн онгоц нислэг. Comfortable enough in that top 3. They might pull out a pocket strategy to knock out, you know, HVVP. We've seen how they rotate on Erangel like clockwork. Нави бүсийн тоглолтонд их хүч тавьж тараад шидчихэд авраглаж гарч ирсэн шүү дээ. Анхнаасаа л чанга баг байсан. Одоо ч хэвээрээ. Навиггээр яаж дэлхийн авгыг төсөөлөх вүлээд энэ харин чангал. Оо манай дүү чи ямар утын бичвэ. That third place team and LGD, right? LGD hot dropped right on top of them and tried to chase them down, and that got a little bit tricky. And oh my gosh, we are just what a treat! This second week of the PMGC, just circles we have not yet seen before, constantly on every map. And Soulkag дуусгаж First Blood-ыг Navi багтаа авчирсан. За rotation дээрээс инхүү 5 flags-ыг талаач суглуулж байгаа юм байна. Chimits are by high, bro. As well. Fireflux, they were pretenders to the throne after that last game, sat 4 points behind the top bubble in that 4th position. So losing a player early, not great. They have been counting on playing with 4, holding down compounds and playing an edge style that's kind of emulatory of HVVP's style that won them so much power in those earlier days. Today, it's been a little bit lackluster, not quite as powerful, but they still kept it consistent. Overall rank бишээ chicken дэл 1.5 сая 1 сая байж гаад 1.5 сая болгож бэлсэн тулгаа. Буйна хай. HVP. Оройн дөргийн амралтын өдрөө тутаа сайхан өнгөрүүлсэж гин үү? Oh, they might not even have weapons. Идж байгаа л гэж лайв тулгаа. Арайчтэй. За давхар YouTube дээр үзэлт байгаа гэж 200-ны 400-ын дээр хотлоо ярихгүй гэдэг чинь итгэж байгаа. За Novod давхарлаа Pittsburgh Knights-ийн Xenox rotation-ээс суулаачлаа. Cubes-ийн артлаас Novog-ийн өөртөө дахиад хөөсөн. Nova багийн ихний kill point-ыг багтаа авчих боломжтой болж байна. I'm not sure what the Knights were doing there. They saw 2 enemies behind them, and they still dropped a player off. Тэмцээн 4 өдрийн туршилт нь маргааш сүүлийн өдрийн 6 map явагдана. Мөнх зэргийн тэмүүлэн. So I guess that was a play. He was essentially the sacrifice. Like, good luck getting that card and get out of there. He will go down. Гарчаад ирэх гэдэг хахаа гоё фан гинэ.
Одоо нэг зочин хям идя, зочин хям гэнэ. Яа танилж оли Новагийн нүдэн дээр шүхрнээсээ буусан. За Jimmy Parabay ажиглаагүй хүн болоо да. Хөвч хөвж байгаа л буулаа да. Just casually floating over the top of the Nova team. Touchdown of 3 minutes and 40 seconds there. That's fairly late, I would say. Yeah. Especially that it was. I mean, you wonder why, right? As well, like, I mean, I guess they're going for a. I mean, they are split looting near ruins and sunken. They're just playing for that split drop. Gatka will be the target for Nova. Gatka дээр инх Nova-гийн position эзлэхээр орж ирлээ. Those rotations are going to condense. USG Donets, Rozak. The East George Bridge, even the West George Bridge potentially as well for Nova to break out that wide. The cube compound that's going to be vital on that side. The positions north of Rozhok as well on that north side of the river going to be super, super crucial. And then of course that Stalber rotation side is going to be a whole different ballgame. So I'm looking back at the plane path, right? It was very far to the east. That Udu Alliance player parachuted, counting the amount of squares he parachuted across, he parachuted around 2,000 meters. Oh, I think that's right near the limit, right? Yeah, he parachuted 2,000 meters. That's why he made his touchdown at the 3+ minute mark. So what's the limit of parachute distance? Isn't it like 2.1 or like 2.3, something around that? I don't know. I have to double check. I parachute down for a vehicle nearby and then take the drive. Yeah, that's fair. I don't want to mess with parachuting over 2,000+ meters, but yeah, I think that counting the grids on the squares, yeah, that was around 2,000 meters that player just pulled off. So longest parachute distance for sure so far in this second week. Longest time in the air. I mean, that's pretty cool. That should like be a stat. Parachute time. Parachute time. Oh dear. Oh. I'll put in a request for next week. See if we can get that sorted. But for now, Готаг Stalwart Nova-д лүүдийг хийгээд явж байгаа баг тамирчид. For a swim either at this stage, might be seeing Donos USG crossing over near Rozhok to the north side of the river. Vampire on the north side, happy about the circle shift. Nobody making fast breaks just yet up north. I would love to see a Stalber circle. Every tournament broadcast I talk about, one of the best games I've ever watched was on Stalber. Team Power. I do believe it was one of the PMGCs too, because I just. Одоо нэг чиг хийдэл аваад линк руу let's go start go гэсэн маань баяр хөөн хоёр. And that's I've seen like almost every military base, Milton Power, Quarry, you name it, but the Stalber one, only once. Want to see the second Stalber competitive circle, and this circle. Senator bro дахиагаар үлсээд эхэлсэн шүү bro. Яг одоо шарсан дахиа итмээр байна гэсэн байна чи хаа. Looking like they want to get back in those vehicles and get gone. Order only with a level 1 helmet there. Pittsburgh Knights Spectenza яг уртлын хамар доороос нь Power Sport-ийн rotation-ыг цаашаа явсан. Got it taken clean off fairly sharpish. Evas болон Gotak Stalwart-ын Blues-ны гадна талаас орж ирэх юм байна. We talked about that before as well. Down to 3. One of the two players to fall, the other one being a Fireflux player going down to HVVP on that north side. Again, to a vehicle hot drop. Yeah, this plane path so far to the east does cause some troubles. Nova-ийн яг хамар доороос ял Repo Boy Ruins чиглэлээр rotation-аар үргэлжлэж Alpha 7. Like when you see that, when you see a player kind of chasing a vehicle, I think that's just to keep info and to make sure they are driving further away. So Order kind of chasing those players away to secure the bridge crossing. Nova should be looking to do more so of a rotation. I've never seen Nova really play from the edge on circle. Bacon time. Always try and get mention дээр to the center. Position таваад ирж байгаа юм байна. Bacon time here coming in from the southeast. A lot of question marks with a circle like this. Even for the teams in the middle. Yeah, even for teams smack in the middle, right? There's still that kind of river in play that if it goes down to the south, they have to make a difficult crossing. So I mean, we could still have a Yas Fields finish, right? Like we could, that's still very possible. Түүчрэл тэгээ хайгал ааж оржлоо sorry гинэ зүгээр дээ bro. So you do want to have those options, you're right.
Энд зүүн холод англ каст аамда гандан даваачаад хурал ахлуулж уншуулчихмаар гинэ. HVVP still in the blue zone. We'll have to Яг энэ ярьж swing байгаа юу? out further north. Манай гой боргил юм нөгөө Moving in as well. Even Ketch actually still Britain running халаатай. around in crates, maybe wanting a little bit more loot. Will go up, and there is the shift. Zute, it's north. It is going to hold Stalber and Severny both on the bottom side of it. Again, a hard north shift. Well, HVP Navi. I guess you did. yeah. Yeah. Магнас сая оржуулаас таларт юу болж байна гэсэн байна. Унсад хоолойтой гинэ харин тийм You know, бэ. usually we get similar circles, especially on Erangel, like back. Манай кланы нэг дүү байдаг штэ. This man, Miramar, Sandhawk, and Erangel, where we get cool. Фейс гэдэг юм штэ дүү. Манай тэр дүү бол бас аймаг гой байгаад талаад. Би тэрийг ямарсандаа чи каст болооч. Би чамд дагаалаад ингэж каст болчих гэхээр яах юм бэ гэдгийг. Really dead shooting straight in for a strong position, more center, and I think with a zone like this. За Nava Sport-ын Dan1 game-тэй зэрэгцээл за Dan1-ын Fabian цаадлын цэгэр байшингууд тэр позишн эзлэхэд ороод ирсэн. Nava-гийн наадлын low ground-аас энэ хоёр баг хоорондоо байлтна гэж байх уу? They have nice sightlines over towards Donos USG out on the west. HVVP also going to be Ханд бол pushing in нусаа along the татхан coast. гайг болж гинэ би юу? This is a good spot Бас for гайг them. байхаа ханаад Their том play уган style, гайг болчихлоо. everything they've tried to aim Өнөөдөр for, ямар сандаа би чинь playing with that 500 aggressive грамтай side, really витамины shut down комплекс the өөртөө angles шахууллаа he's штэ. worried about. And we haven't really seen today, I would say, a classic HVVP game. Yeah, that's fair. They haven't really been getting a chance to just play from edge because they've been getting the circle. But that last Miramar game, right? They got the circle in their home field block Cabrera, and they managed to get a second place finish. So getting the circle, not getting the circle. За статлбарлаа орж иж байгаа Bacon time. They know how to, you know, pull out their playbook and maximize as many points as they can. And I even remember in the very beginning of the game last game, I was like, you know, maybe they don't want the circle, and then Комплекс хуваалцахгүй юу шуналтай гэж шахдаг гинэ. Гиснээс гадуур гайгүй гулгаа юу байна санаа оноо гайс гинэ. Маш хүдэрч байгаа. Тэгээ цас их орсон. Ер нь бол уг нь бол гадна тал хагдах байдал гоё л байгаа л та. За 1 million damage дээр knockout-ыг өгч байгаа юм байна штэ. Тэр цаадалт smoke-нд юу болоод өнгөрөв. Or they might just ride straight on through and get torn to pieces in the crossfire. Might very well happen. Here on the northeast, we have 3 teams. Харин тийм 500-аг шахуулсан нэрээ үнэнгээсээ. За Bacon time godlike start-ийн rotation дагцлаа шүү. Side on the north and Alpha 7 coming on the eastern edge on the north. Both of Дээш гарах юм бол Bacon time-тай тулна да. Юу ч гэсэн Stalber дээр орж жижигхэн зогсолтыг хийх байгаа. За please on ямар сонирхолтой please on уу нартаа Stalber-ийн хойлын хаашаа low ground руу тэнгууд за 20% нь бол усан дээр татсан зон. Яг баруун чиглэлээс маш олон баг тамирчид орж ирнэ харж байгаарай. Godlike Stalber Bacon time дэндээ учраа олчих юм бол гоё position байгаа шүү. Яарын далаш дээр 5 flag soulless knockdown-ыг өгчлөө. Although this side is a little bit more rolling than the south side, there's still going to be some tricky terrain to navigate. The whole entirety of the middle section of the map is different. Яад дамж Siamыг суулгах төвлө catch. So it gets very tricky because you can have За шууд рэнжин атлет warehouse-ын дээр инхүү 5 flags-ын. What is the largest city on Miramar гэж байна? Los Leones, San Martin, El Forza, Los Leones шүтээ мэдээж хамгийн том нь. Vampire Sport-ын дадлас Power Sport-ын за Vampire-ын Power Sport-тай байлтнаа харж байгаа. Aces Rank Cloud knockdown гэсэн дахиад Zone knockdown гэсэн Team Power-ын чинь Vampire-ыг нухаад өгөх юм шүстэй. Double knockout-тайсан Vampire Sport. Team Power шагаа шахаад гад ирсэн дахиад knockout-ыг Schwerster өгсөн Trip knockout-тай Vampire Sport-аас Flucat ганцаараа соолоо үлдлээ. Fluke is out of there. Look at that. Sliver of HP. What's that, like 20 HP there for Fluke, just falling away, falling back. Bacon time нэг kill point-тэй болоод авсан. Moves closer to Bacon. Power Aces Vampire Insomnia дуусгаж 3 kill point-ыг Team Power багтаа авчирсан. With these stratas of plateaus and ridge lines, you do create a linearity to these engagements, right? Dan1 Bacon time-тай гоё штэ, гоё compound дээр. Bacon time-ын доошо low ground руу уруудсан юм байна. Godlike Stalber-таас салсан гэсэн үг. Dan1-ын Bacon time-тай дүгэлтэн. This is probably the most difficult area of Erangel to go up and down because there's some really strange sight lines as Bacon time taking it against Damwon Gaming. 4 eliminations, not even getting a player knocked here.
Bacon Time, they're back, and they just knocked out Downwan Gaming, who was pretty much right next to them in points. Bacon Time. Downwan Gaming дуусгаж 15 тимийн 54 болж үлдсэн хамгийн ихний байран дээр инхүү Downwan Gaming унсан байдаг юм аа. On that fifth position right now. A team that still is. За Bacon Time-ээс зүүн хойдлоос Alpha 7 орж иж байгаа тим яалахын зоонд Crossend гүйж Evas Macro Boy нүдэн дээр гүйж харагдсан. Four of them, so that leaves 10 between them and Fireflux. Udo Alliance on the west side. Evos splitting down the middle. Currently a 2-2 split for Udo Alliance. They've been at the back of the queue for a long time now. HVVP a little bit further north. Two elims. Яла Decluke knockdown авахаа шахлаа за амжиж китийг дарах юм байна. Гэхдээ Blues-ны гаднаас дэше Crossend гүгүүд Evas-ийн тим ч амархан оруулахгүй дээ эндээс. Эвгүй rotation-ээс орж байгаа. Fireflux-ын Godlike Stallard-тай найзлахад баруун талаар нь ороод ирлээ дээ. Just driving through an absolute minefield right now. Teams, look at that. 4 players to the north, 1 player to the south. The last player of Vampire will get contested here. Oh. Evas Macro Boy яалын Decluke-тэй knockdown өгсөн. Fluket солоол штэ. Fluket солоол артлаас нь spray өгöd нокч боломж байгаа Fluket-ийг дуусгасан. Vampire Esport 15 дахь байран дээр дуусаж байна. Тэд киллтэй тоглолтноос дууссан, явсан, арчигдсан. 15th place. Great news. For teams like Fireflux, for teams like Godlike Stalwart, and for HVVP, to be fair as well. That is a spot that absolutely could be achieved by Fireflux in this game. Definitely so. Next circle did shift and pulled away from the water, so it kind of just centers right on the landmass, forcing HVVP now to move on in, and here comes HVVP doing the tried and true edge. Тоглож болдгоо тоглоом гэж бас байдгийн шүү манайхаа анхааралтай аваарай. Pittsburgh Knights Scarlet Age дээр knockdown-ыг өгсөн. Mr. Boro Spected үлдэн Spec-ийг улаалгаад авсан. Дахиад shot-ууд нэмээд Spec-ийг дахиад knockout-ыг Mr. Boro өгсөн. Pittsburgh Knights-ийн нааша Spec аимштай шахаж ирсэн. Mr. Boro дахиад 10 задад үлдэндээ. One of the two players now standing for the Pittsburgh Knights, close by to this engagement. Mr. Board wants to try and shut this one down. Tensa, is he going to drop all the way over the back? No, he is actually going to go for the drop shot. Pittsburgh Knights-ийн Scarlet-ийг дуусгачлаа. Scarlet техник хилтэй 14-р байран дээр дуусгаж байна. Pittsburgh Knights багаараа дөрвөлнө шин поинттай Tensa Coops нар тоглолтыг үргэлжлүүлнэ. 13 тимээ 46 тоглогч. Баатарчууд ахын баатар тулгай яасан баг нэ. Одоо би өөрөө ч мэдхээ болчлоо. Тоглоо надан байсан юм байлгүй дээ. Team Evos HVP Micro за DP 6x-тэй single tap-уудыг буудалтуудыг өгөх юм бол бас нокорч боломжтой байрлалтай байгаа шүү. MQ зооны гадна талд үлдсэн байгаа. Гэхдээ цаатлаас нь Навгийн Magic хүнээ бол хамгаалчаад байна. Clearing out these backfill potentials. Look at the position held by Meku. Going to be trying to corral Evos to their south, force them to push in without being able to move in behind them. The Donuts USG squad as well will stop that roster moving forwards. As long as HVVP don't take a knock, Evos die here. There is no two ways about it. Хүлээж байгаа гэсэн гэнэ. Одоо HVP унах хэрэгтэй. Мэдээж USG Donate Missile дээр knockdown ирсэн. Evos team USG Donate руу шахаад аваад ирсэн. Laser Shacknod дахиад knockout-ыг өгсөн. Evos team-ийн 2 kill point орж байна. USG Donate-с наатаа ганцаараа соолоо үлдсэн. Мэдээж ихний 1-2 байгаа баг тамирч дундах юм бол Godlike Stallard ашигтай байдал үүссэн шүү дээ. They were not expecting that. All it took was for one nice lock and then everything got ripped open. The Knights with the 2 players. Alpha 7 Bacon Time-ийн артлаас орж иж ирсэн. Яг ороод ирлээ. За эндээс Bacon Time-тай байлаа. Mafias руу onside Spego татарсан. Low ground-аас Bacon Time-ыг инчээс Alpha 7 шахчихна. Short is the knockdown-ыг Revo өгч байна. За тэр дээдлийн тоглогч дээр Sar-ын буталтаар knock-ыг өгсөн. Power болон team Inco байлдаж байгаа. За гой багууч хоорондоо үдчихдээ шүү. Team Inco Power Esport Can't-ыг дуусгаж байна. Power Ace-д knockdown ирсэн байгаа. D7 Alhaji-нар үргэлжлүүлэн байлдан 3-2 дүүлжтэй Team Power. Magic Evos Macro Boy дээр доотлоос knockdown өгсөн. D7 Inco Baker дээр knockdown Vitali дуусгасан. За Team Power-тай байлж Can't-ыг уусаа дуусгараа дуусна. D7 улаан Ace knockdown-тай байгаа. Артлаас нь Squash Alhaji руу шахаад гатарсан. Squash гэхдээ яа Alhaji дуусгачлаа.
Ooh, Team Inco нэг гэлтэй 13 дээр онож байна. Their charge for that bubble at the bottom is not going to go any further today. They only have those 6 games tomorrow to do it. That fight looks so good for Inco, and then Alpha 7 нэг kill point-тэй за USG Donate киллтэй 12 дээр дуусаж 11 тимийн 34 талаач үлдсэн. Сталардын талаач нокорсон байгаа юм байна. За тэнцээ Top Nova-гийн Frozen дээр зөрүүлээд Mini 8X-тэй single tap-тэй өгж байгаа гэдэг итгэлтэй ноколцсон байна. Nova God like Star Sky Pittsburgh Knights 10-д нокдауныг өгсөн. Alpha 1 тимийн 34 талаач. Quite able to thread the needle there. Five Flag Souls knockdown таасан Lute Dash-га Spokes Evans Red Face Navi Kitsuna knockdown ингээд таснаа Matic нотж байгаа юм байна. HVVP го Navi 5 international point по dominating kill-д хүрсэн 1 million lazy boy-гийн дэсэн Bacon Time ISIS дуусахаар шийдсэн ганцхан шот хөтөд толгож дуусна. Evans team 2 kill-тэй 11 дээр унаж 10 тимийн 31 талаачийн тулаан цааш өрнөж байгаа. Alpha 7 double knockout авчлаа. Bacon Time багаар 5 international point-д хүрсэн. Alpha 7 low ground-аас high ground руу Bacon Time руу болон Senke дээр base Bacon Time ISIS knockdown-ыг өгсөн байна. За 1 million-ийн хэмээл зооны гатан талаас cross-нд гүйж орж иж байгаа бага яах аргагүй хэцүү. Mafia дээр knockout-ыг Bacon Time ISIS өгсөн. Double knock-ыг өгчлөө. This could be a push potential for Bacon Time. They'd have to push outside of zone. But Udo Alliance actually gets Bacon Noise Alpha 7 Mighty дээр knock өгсөн байна. За Alpha 7-аас River ганцаараа соолоо үлдсэн. Zone дээр шахаж ирнэ. Just want to isolate that res over onto Shirty after taking a knock from the sniper earlier on. They just want to stay off. Yeah, 10 загвар гоё спрей өгчсэн да HV never. Make you 10 цаг дууссан Coops цаагуур нь машин таашаа татчихж байгаа. Not even going to try to go for the save. River ганцаараа соолоо зоондоо шахуулаад дээшээ гарах гэж зүтгэж байна. Уртлаас нь Bacon Time-х нь оруулах байх дөө. Тим амарх оруулахгүй. River дуусгасан Bacon Time ISIS-ийн нэд ануучтай алсан. Alpha 7 нэг гэлтэй 10 дугаар байранд орнож байна. 9 тимийн 25 толгоч. Bacon Time зогсоошгүй 10 гэлэндээ хүрлээ. Soulless Bacon Time outside knockdown-ыг өгсөн. Above you, to your left, to your right, the ridges. It's like just leveraged fights all across the way. Yal Samuel Repo Boy. Татлаас нь 1 million Marshall. Хатан тагаа барил явж хат нь Yal Repo Boy олж дуусгасан. Yal Sport 2 kill point-тэй 1 million ticket-тэй өстөр унаж араас нь 8 дугаар байранд дээр Pittsburgh Knights-ийн унаж байна 4 elimination point-тэй явжсэн баг тамирчид яа Godlag Stallard-тэй зоон татсан хивээрээ энэ зоон бол гоё шүү. 7 тим 20 тоглож Stallard талаа за Pika action талаа бол үнэхээр гоё цэвэр байгаа шүү. За нөгөө талаа Navi орж ирж байгаа. Make дээр knockdown үүссэн байгаа. Navi болон Nova-гийн хоорондоо байлтчаасаа гэж бол дотроо хүсэж байна. They're absolute machines. They make the game look so easy, right? It's like Yal Repo Boy Power Alhaji дээр knockdown-ыг өгсөн. Kill everyone in front of you. And they move sort of in and out. They breathe into the edge of these circles as well. They scout out. They spot a little bit of a Zone гатын талаас Bacon Time Yal Sport зэрэгцээ дэшиг өгсөн. We saw it with Evos. They don't go for those crashes. They just wait. For the isolated player. D7 Yal Repo Boy дээр knockdown. Start making their way down south, which is up. За тэгээ зооны гадна талаас хайргуул Power Aces нокорсон байгаа. Алтаас нь Yal Samuel-ыг дуусгаж байна. За ингээд 7 дугаар байранд Team Yal 2 kill point-тай унаж байна. Yoda Alliance 6 тимийн 27 очиж Nova Power Sport-тэй зооны цахаас Power-ийн мөн адил зооны цахаас орж ирэх ёстой. Aces-ыг дуусгаад авсан HVVP Matic дуусгаж байна. За Nova доотлаас нь Bacon Time шахаж байгаа. Five Flags-ын үргэлж зоон захалж сүүлж орж ирд юм байна да. Matic Power-ийн D7 дээр knock-ыг өгсөн. Definitely have that chance, but the north side is heating up and it might be time for the bacon to be cooked. Top Bacon Shorty дээр минигийн top-д өгөөд shot-д өгөө knock- болсон. За Navi top-ийн Godlag Stallard талаас шахаад аваад ирж байгаа юм байна.
Team Power 7 гэлтэй 6 дээр нууж 5 тимийн 16 датаж үлдсэн шүү. Bacon time за 5 Flax-ыг Bacon time дэсэн жижигхэн хөрхөн дөнгөд хэрэгтэй шүү дээ. Souls дээр spray гэж байгаа catch-ээс онцлаа. За энэ 5 Flax-ийн бол үнэхээр зоон захалж ингэ сүүлээр орж иж байлт юм байна. Энэ бүр их одоо энэ тоглолтод харагдаж шүү дээ. Nova 3-1 бүрэлдэхүүнтэй 2 киллтэй явж байгаа. Paraboy Matic-тэй ногтаан өгсөн. За зөв. Nova HVV 2 хоорондоо байлдах хэрэгтэй. Энэ бол зөв. Bacon time 14 elimination point-тэй явж байгаа 5 дугаар байран дээр дуусаж байна. 4 тимийн 13 тоглож. Сталар full squad дээр явж байгаа. Fireflux Nova за хажуу талд нь байгаа Navi хоорондоо байлдах хэрэгтэй. Who's the fourth HVV? Oh, okay. I see. So we Nova downhill. Yeah, so we got the 2 teams downhill and the 2 teams uphill. Монгол Nice байна хайр гэсэн байна төгсж байгаа тоги. Тасал reaction дарж байгаа баярлаа. Nova Paraboy HVV Make-д нокдауныг өгсөн. Кицүнэг дахиад ноколцсон зөв штэ. Ингэх хэрэгтэй байсан. Text solo. Nova Sport яг миний санснаар Navi-тагаа байдад хэлээ. This is the guy you want though as a lone ranger. If you had to pick one of the roster, he's going to be Dixie. За Audrey Spake кицүнэг дуусгаж киллдэд авсан Nova-гийнхан Navi дээр ганцхан саадад талаш Text-ийг үлдээчлээ. Powerboy Text рүү нээдэг атгадгийн тоглогчийг дуусгах юм бол HVP дуусна. Баруун биклэчтэй Text Powerboy дээр зүрлээ Text ногтааныг өгсөн байгаа. За Nova-гийнхан эндээ учраа олсноор HVP-тэй учраа олоод тоглолтыг дуусгах нь зүйтэй. 5 Flax-ийн талаанд оролцохгүй байгаа манайхан харж байгаа. As long as God like Stalwart don't move into position to try and get that overlook. I'm surprised no one's trying to third party. Paraboy Make нээдэр дуусгасан. За ингээд HVP Text-ийн цараа соолоо үлдлээ. Яг миний санснаар 2 баг хоорондоо дайцсан байдаг юм аа. Godlike Stalwart-ын газрын high ground-аас одоо газрын high ground ямар үед ашигтай бэ? Яагаад high ground ашигтай вэ гэдгийг Godlike Stalwart-ын бүрэн дүүрэн харуулах болно. Text-ийг дуусгаад байсан Sky Godlike Stalwart-ын дуусгаж байна. 10 elimination point-тэй явж байсан HVP-ийн их 4-р байранд дуусгаж. Аяа 3 тимээс нь болооч Nova-гаас Ord Jimmy-нар үлдсэн бол 5 Flax-ийн гуруулаа. Godlike Stalwart бүтэн багаараа зүгээр ажиллаж байгаас зүгээр нь high ground дээр 2 багийг алхан дээр тавьсан мэт харж байгаа зү. The crucial team in this is Nova. The other two already in the top 3, Nova with a chance to catch up. But the fact that all 3 of the top 3 are in this Action гэхдээ Jimmy доотлаас нэм хорцсон төчөөстэй Order Sky руу шахаж байгаа юм байна. Order-аас 5 Flax Lutz ноклоод өг. Энэ хоёр багийн тулааныг зүгээр Godlike Stalwart-ыг харж хэрэгтэйсэн баха гэж би бодож байна. I was saying Paraboy should be the one doing the long range support, but after that Jimmy дээр smoke on plans plus hold the Silson. Okay, looks like Jimmy also knows what he's doing. Nova down to 2. Pika даашгаа зоон захла Jimmy дээр мөргөөд очиж байгаа юм байна. За Jimmy мөргөж орсон нь болооч Order Pika. Top дээр ногтон Sky ганцаараа саалаа үлдлээ. Юу хийгээд мөргөөд очсон бэ? Order-ыг дуусаж ганцхан шот өгөхөд дууссан штэ. Sky зоон руу smoke затлаад орж ирж байгаа. Пиктэй шот аваад байна. 5 Flax үнэндээ гаалж чадах юм аа Godlike Stalwart-д. Order дээр Sky руу шахчих юм аа бас яж итлээ те. Ямар амин зооны баруун талаар шахаж байгаа юм бэ? Order really wants to go up there to Nova-гийнхэн дээшгээ 5 Flax-тал байлах хэрэгтэй байсан штэ. 5 Flax дээр зоон татсан байна. За ястаг хийцүүд энэ хоёрыг байлуулаад ядаж тэгвэл Godlike Stalwart 2 дугаар байранд унах хэрэгтэй. Би тэгж бодож байна. That's why you see Order trying to run back up there even after getting pelted by 3 players of Fireflux and going down to 1 HP. He really wants to confirm that. But with this new circle, Godlike Stalwart should just go out to the zone first. So now Nova can calm down. Nova зүгээр 5 Flax руу хандахад хандуулаач. Юу баруун талын Sky бэ? Maybe but very unlikely winning this 2v3 against Fireflux who has the dominant position and Order Sky руу зүүн дээроо шахаж байгааг харж байна уу? Дээш хахрагаас 5 Flax руугаа low ground-аас дээш өсөх хэцүү л байгаа л да наавад бол. Ямар навшоо хийгээд байна зүгээр хүлээлтэй. Sky Order зөрүүлээд Jimmy дээдлээс нь Lutz knockdown өгч хэрэгтэй гэсэн чинь Sky дуусгасан. За Godlike Stalwart 3 kill point-тэй 3 дээр дуусаж байна. Nova 5 Flax үргэлжлүүлээд 3-2 дуэлэг хийн. Энэ дээр ичихгүй бол 5 Flax-ын чиг хийдэндээ.
Сая шал тэнийг юм хийсэн. Харин яг одоо Atlas 5 tax байхгүй гэж инфос нь яасан. Шууд Harry Potter очоод бүрчлээ. Би бас юу хийсэн сайн ойлгож чадсангүй. They know there's a revive going on there, and there's one more player probably in a higher angle. Here comes the push, a 2v3. Fireflax catch саундаа сая руу босоод ирсэн. Гурван бүрэлдэхүүнтэй байгаа штэ. За энэ чинь Слүүцийн байрлалаас гоё хай гамдаас хэрвээ Jimmy Order 2 руу шахтгийн байлаа тэндээс Слүүц бол хөөх юм хийгээд өгнөдөө. Pivotal in the coming moments. In the throes of this battle, that off angle will be vital. If Nova can тэр ногтоо нөлөөцгсөн. За 5 flax-ын чиг идчихлээ. Хоёр чиг нь болсон 5 flax-ын. Нөх хөгшин гараа талаас сууж байгаа зү. That might even be enough to bring them all the way up to be near HVVP, but there was a high elimination count in a late game there. The top of the table survived so long. Сая зүгээр Godlag сталаар дээдлийн high ground-ыг эзлээл тэн дээрээ л байж л та тий. Зүгээр дээрээ л байж л та. Хил дуусаг байх зүгээр дундуур зүсээл хоёр юм Harry Potter ч юм өргөчгий. We'll put them in a position coming into the last day where it's like it's doable. It's definitely doable, but so much has changed on the leaderboard. I feel besides HVVP, right? Сталаар 3 дугаар бариад үлдсэн л гэж мэдээж авч үлдчихэл байгаа хэл та. Fireflax might have actually closed that gap with that second win. So here's the thing though, this is a 4 elimination chicken dinner, right? Oh, it's only 4. Okay. HVVP. Би бүр ярьж байгаа газрын high ground гэдэг бол тэ төгсгөлийн мөчөд геймний төгсгөл газрын high ground гэдэг үүргэлж ашигтай байрлал байдаг. Man, what a series of games that we've had, and I only feel like the last day it's gonna get even better, John. We've been given that platform. Тэгэл хэрвээ манай хоёр Godlag Stalwart-ийн доош тэгж амар чичиж шахаг байсан бол хүссэн үсээгөө 5 flags Nova 2 байлчих хэрэгтэйсэн. Ер нь байлаж эхэлжсэн шүү дээ. Top of the tables, which means of course that bottom of the tables is so much more volatile. Ямар хацаа хийж байгаа юм бэ гэж чинь Stalwart 2 руу орсон бахаа гэж сайн байлаа л гэж чинь. Гэхдээ яг хад өнөөдөр сүүлийн өдөр биш ч гэсэн бид нар бас Nova-га нэгдүгээр байранд нь орчоод маргааш 6 тоглолтод тэр байраа хадгалчихыг нь харахыг л хүсэж байгаа шүү дээ. Сая зүгээр тоглолт тундаа давхар тоглосон бахаа л гэж байна. Гэтэ энэ Bacon-ийн kill point бол үнэхээр өндөр юм аа. Үнэхээр сайн дүүлэлт юм байна. Энэ position маш гоё байсан байхгүй юу? За одоо зооны зүгээр жоохон харъя л та. Энэ хоёр байлдад эхэлжсэн шүү дээ. За яг нь Navy-тэй дуусч байгаа Nova. Эндээс action bug-тай нааш яагаад явцсан бэ? Sky Atlas нь шахчихж байгаа. Тэг инфого мэдээж алдна. Яг энэ 5 flags-ийн тоглож энэ нөгөө дээдлийн тоглогчийн position дээр Godlag Stalwart байсан л ахгүй юу да ууг нь. Саяных нэргээ гэнэ. За, Nova team 22 point-ыг авсан Bacon time 20 point, 5 flags 19 point-тай chicken эцэг хитэж тэдний elimination point багтаа учраас 19 point-ыг авч чадлаа. Navi 18 point-тай Godlag Stalwart 13 point-ыг энэ хүн map дээр суулж 5 дугаар байранд орж чадсан. It definitely has. I mean, Bacon time with those 14 eliminations, 20 points total. Are you kidding me? And then we have HVVP being able to put up Bacon time-ийн аварж байгаа 2 дугаар байранд зогсож чадж байгаа зүйл бол тэдний elimination point байна. 14 elimination point-ийг тэд хийсэн. Энэ бүр солиотой. I mean, they were able to get 3 points. Alpha 7 though, only getting 2 points there, Glitter. You know, it's going to be a rough last day for this group. Тулгаа байдгүй хэхэ гинэ. За худлаа ирсэн байлгүй дээ. Гэтэ би одоо ингээд лайв стрим үзэж байгаа хүмүүстэй ингээд хандаж хэлэхэд саяны энэ тулгаан шиг хизээч битгий лайв стрим дээр иймэрхүү ам гарч байгаарай. Энийг хэрвээ би зүгээр хандвийн аянд өрнүүлээгүй хандивт donation цуглуулаагүй байсан бол би зүгээр заа эднэр ингээд наадчлаагаа хэрвээ надад өгөхгүй л худлаа 1.5 ав гэж хэлжсэн бол заас наадж байгаа гэд би бодоод өнгөрөөч байсан боловч зүгээр нөгөө хандвийн аян ингээд өрнүүлсэн байгаа нөхцөл ингэж бас хүнд худлаа хэлж
Хотлоо комент бичиж jump up to second. Хүний сэтгэлээр бас ингэж бити ягаарай л. Godlike Stallard 3 дугаар барай 189 поинттай хадгалж гин 5 flags. За сонноос 5 flags double check-ийн идээд 191 поинттай боловч Godlike Stallard-аас 2 поинт зөрүүлээ. За Navi бол 209 поинттай болоод нилээн дээшээ тасарсан байгаа харагдаж байгаа би тэгвэл харж байгаа. За гэхдээ л 20 поинт ил зөрүүл юм биш дээ. 5 flags хоёрлоор ирсэн Түркийн төлөөлөл. This is how close everything is between those teams, right? And then we go to the second page, and I mean, we gotta keep an eye on Power Esports. That was a team that at some point was top 4 today. Яа, team байлгүйтэй л гэж манайхан бас 3 дахь барай алдсан байх удаа гэж санаа зовоодох шиг байна. За маргааш ийм л гой тулаамаа 9-10 дээр байгаа, 11 дээр байгаа 3 баг, 12, 13, 14 дээр байгаа энэ баг тамирчдын хооронд Dunat 1 million, Inco, Evans, Skydance болон Power Esport энэ баг тамирчдын хоорондтой жинхэнэ битүү галгарсан тулаан маргааш энэ 6 мап дээр өрнөнө. What the prep going into tomorrow is going to look like for so many of these squads because even the ones that are currently safe today right now. Ийм гой сайхан сэтгэлийн хандвийн аян өрнүүлсэн байхад ингэж худлаа хэлж олж олон хүний нүдэн дээр тэгж хэрэггүй байсан баха. Чадахгүй бол чадахгүйгээр байх шиг сайхан байхгүй зүгээр чадж байгаа үедээ тусалж хэрэгтэй байсан баг. Гэхдээ хинч тэгээч ингэж 1 сая өгөөч 1.5 сая өгөөч нэ дэрэ гэж энэ өнөөдөр хинч дуртаагүй энэ бол зөвхөн сайхан сэтгэлийн хандвийн өрнөжсэн шүү үнэхээр маш харамсалтай байна. Тулгаад асуудал гарсан баха гинэ Батбаяр шагдар би зүгээр тэгээд ямар ч байсан жоохон сэтгэл гонсгор үлдлээ. Гэтэ яг уу надад тусалж байгаа дэнэш илгээж байгаа хандивт нэгдэж байгаа маш олон хүмүүс байгаа. Бид бас хөөхөн мөнгөн дүнг энд босгоод ирсэн байна. Тэгээд маргааш сүүлийн 6 мап дээр дахиад энэ хандваа маань өрнөөд маргааш Green Group-ийн тоглолт дуусгаад энд хандваа энээр донешн цугларсан бүх мөнгө төгрөгөө дээрэс нь би одоо нөгөө битээр ингээд бас тусламж үзүүлсэн хүмүүсийн хандив юмнуудыг аваад 21 өдөр асуумжийн газар зорих болно. Тэгээд маш олон донешн илгээсэн хүмүүстээ маш их баярлалаа. Godlike Stallard-ын тоглолтыг үзэж өнөөдөр бид хангалттай маш гоё огшлоо. Маш гоё тоглолтыг хүлээн авч үзлээ. Godlike Stallard-ыг 3 дугаар байранд орохыг харлаа. Хамтайсанд баярлалаа. Амралтынхаа өдрийг айдахтай сайхан өнгөрүүлээрээ маргааш гэсэн амралтын өдөр болохоор сайхан гэр бүлтэйгээ цагийг өнгөрүүлээрэй гэж хүсэх байна. Тэгээд ажилтаа хүмүүсээ үйл маргаашхан ажлаас өндөр амжилтыг хүсье. Хамтайсанд баярлалаа. Тэгээд дэнэ шилгээс хүмүүсээ чин сэтгэлээсээ маш баярлаж байгаагаа дахин хэлмээр байна. Тэгээд маргаашийн 6 мапын тоглолтод эргээд уулзъя. Маргааш уулзлаа түр баяртай манайхаа сайхан амарцгаагаарай.